хав харанхуй. Иргэн тойрон аамад. Халзархаа улаан бутагтай, шохоо хантай, баг зэрэг хуучин машин. Би хар урдаараагүйсээр харанхуй өрөөнд дотор байх хажуу талын хэсэг дээр хачин зураснуудтай болчихсон харанхуй шүүгэн дотор орж нүхтөө. Намайг тэр шүүгэнд орвоогүй юу? Чимээ сонсогдож эхэллээ. Хөлийн чимээ. Үгүй, зөвхөн хөлийн чимээч бас зөөлнөр пад пад алхагдаж явах гарын чимээч сонсогдож эхлэв. Ер нь бол дөрөн хөлж явдаг амтны чимээ. Тэр дөрөн хөл тэтгээд намайг хайж энэ тэрүүгөө шинжиж явснаа. Айж ухнаар өрөөлөө ойртож байгаа нь онгорхоо алгаар сонсогдож байлаа. Түүний хөлийн чимээ эхлээд шалан дээр сонсогдож байсан ч одоо ханан дээр сонсогдож эхлэв. Тэр итгээд ханан дээр дөрөн хөллөн явж байна. Би ухтлын айсантай хөдөлж чадахгүй, яаж чадахгүй гацаж тэр цус хурсан улаануудтай сэсгэр хитгэдэг намайг битээ олоосаа гэж тэмээл найдан бурхандаа залбирна. Харин тэр сэсгэр хитгээд ханан дээр бүр таазан дээр хүртэл чөлөөтэй бас тэмц сүртэй чимээ үл гарах намайг хайсаар байна. Би бурхандаа залбирна. Бас уйлж байна. Би хөдлөж чадахгүй. Зүрхэн халуун шатан цохилж байна. Миний зүрхэнд цохилтыг сонсч байгаа юм. Тэгтэл гинтгэн чимээгүй болсон байгааг би анзаарлаа. Юу? Энэ чинь юу гэдэг вэ? Гинт хаалгамаа чахран дугуурсаар нэгдэв. Цус хурснууд. Сэгсээсэн муха ус. Чөргөр ясан эдрэг болсон агаар дээр хөөх мэд хачин найгах би. Намайг олжглаа даа гэсэн шиг бахан ансан инээд. Гинэт тэр надлаа огцом орттай тайрч, би муугаа хашгирын зүүднээсээ сэрлээ. Яагаад юм бол? Би сүлүүд яагаад ийм зүүзүүлээд байна вэ? Гинэтгэн хурууны снаплах дуу намайг бодлоос нь үлдэн хөөж дээш өнгийн харвал дөнгөж сайхан уулзаа ширээний ард талд сүм кофе ууж би үзэсгэлэн тэмхтээ. Чи зүгээр үү? Учиргүй бодол дарагдсан харагдаж байна. Ямар нэг хэцүү зүйл болж дээ. Гэхдэн би миний өмнө сууж байгаа тэр танихгүй бүсгөрөө хараад зориг муутайхан. Тэгэд ямар ажил юм бол гэж асуулаа. Надад үнэхээр санаа зовмоор бас уралмаар санагдаж байв. Хотын төвийн нэг кофе шофод ядруухан хувцастай хөөрхий залуу би түн шиг үзэсгэлэнтэй гоолыг сайхан би хаатай сайхан урт үсээ намруулсан хамгийн гол нь давгүй үнтэй гэдэг нь илт мэдэгдэх улаан бүрэн дайшин зөмсөж гоёмсог ярьсан цүнх урт сайхан гоёндон цогцсон өвдөг давсан урт хар хутлаа өгсөн энэ ганган эмэгтэйгийн дэргэд ийм арчаагүй байдалтай байх нь эр хүний хувьд үнэхээр ичгэвтэр хэрэг байсан учраас тэр л дээ. Үнэхээр тэнэг. Харин тэр надлуу сэтгэнэж байгаа юм шиг айлгүйхнаар бас юу ч ярилгүй над руу харан инэмсэглэн байна. Тэгснэ. Миний зөрүүгүй шууд л юм асуу байсан гэж юу? Гэж намжиртайхан асуу. Түүн шиг эмэгтэй хажууд огтлох юм байх аргагүй юм. Яагаад ингэж асуугаад байгаа юм бол? Гэж намайг ботход тэр эмэгтэй час улаанаар будсан уруулаа мушилцуулан инэмсэглэж. Яагаад ингэж асуугаад байгаа юм бол гэж бодож байна. Чам шиг залуусаар нарих надад үнхээр хөвчлөлтэй байдаг болоод л тэр. Гэхдээ надад мөн л хэлэх үг олдсонгүй. Намайг яах учраа олохгүй эргүүдэж байх цаур. Зай зай,
юутайч танилцах хэрэгтэй байх. Гэт зөвхөн хуруунаас нь барих ёстой гэж бугаа илэрхийлэн гараа өчөөх өндөдөө сунгав. Намайг Жэнни гэдэг. Мэдээч харж байгаачлан би Монгол хүн лтэй. Гэхдээ намайг мэддэг бүх хүн тэгэж дууддаг юм. Харин чамайг хэн гэдэг вэ? Гэхдээ хит нүүрмгийн сайхан өчрлөгийг амлаж байгаа юм шиг талмааран харах энэ мэгтэн харц намайг бүр балмандуулж орхов. Харин тэр гараа өн. Зээ. Тэнийг асуулт асуучих шиг боллоо. Чиний нэрийг орших гэдэг шүү дээ. Фейсбүк дээр мэдээлэл зүг оруулсан бол чи одоо 22 настай. Мөн фейст оруулсан зураг бас надтай чаталсан чатнаас чинь дөгнөвөл чи хөдөөнөх. Хинтэй аймгийн дархан суманд төрсэн. Хотод амьдарвар байгаач ажил олж хийж чадахгүй байгаа. Гэрлүүгөө хармааргүй байгаач чиний чигрээ бол нэг их удаан тэсэггүй. Хит хитэн ажил хийсэн ч бүтлгүйтсэн. Фейч уудсаа чинь харуул чи хөөргөн биччихдэг нэгэн. Данч үг үсгийн бөө алтаа. За тэр чих. Одоо харин чамд мөнгө хэрэгтэй байгаа. Угаасаа ч энэ хотод амьдрах сты хэндэн ч мөнгө хэрэгтэй л дээ. Энэ Улаанбаатар хот бол биднийг ажилуулж хөлс хүчийг минь шавхан олсон хэдийг минь хэдэн дөрвөч үлдээлгүй сөмлөж өрөх машин л юм да. Харин чамд тэр машинд тушаах мөнгө гарцаагүй хэрэг болсон учраас чи энд надтай ямар ажил хийх гэж байгаагаа мэдлгүй ирж тийм үү? Гэд яриагаа дуусгав. Тийм ээ, тэгэлгүй яах. Энэ хад үнэхээр л тийм. Надад үнэхээр мөнгө хэрэгтэй. Тиймээс юу гэнч мэдээгүй байж тань дээр хүрээд ирсэн юм. Одоо л нэг их хүн шиг залбатайхан хилээд аваа. Амьдралдаа юм бүсгүүдээ нэг ширийн суугаад юм байран чинээ зүудлж байсангүй. Одоо л нэг юм хачин сандрал минь арилж ойрын хит оног. Ялангуяа өглөөнөөс хойш ачин муха зөөнсөө өн татаад шүн бүр муха зөө зүүлээд байсан юм. Нэг томоо гихчийн улаан байшин дотор харанхуйд нэг хачин дөрвөн хөлөсөн амтан төгөгдөж байна гэж зүүдлээд байсан. Тэгэд арай гэж нухацаар эцэс сүлд нь шүүгийн дотор ороод баригдан алуулж байна гэж харт хардаг байлаа. Би тэр улаан өнгөтэй хоёр дахвар байшинг тэр иргэн тойронд харанхуй амуддыг хажуу тал дээр хачин зурагдсан юм шиг цагаан шүүгийг бас намайг шунжингүй өсөөр дарчилгаж яасан тэр дөрвөн хөлтэй урт үстэй сэгсээсэн хүн амт нь мэддэхгүй юмыг одоо хүртэл нүдэндээ харж байна. Яг л бодит юм шиг. Намайг ингэж бодож байх зуур тэр над руу нэгэнтэй өрөвдөн харах шиг болсноо. За ярээнд оръё. Тэгэхэр чиний ажил бол хотын гадна хідэн модтын дунд байх миний байшин хэд хоног харах болно. Би гадаад явах ажилтай байгаа юм л та. Ямар нэг юм болвол тэр даруй мэдэгдэж юу болсныг хэлэх хэрэгтэй. Нэгд нэгэнгүй шүү. Тэгэд өдөрт 3 удаа юу болсон талаар аль болох бүгдийг нь чатаар хэлгэх ёстой. Амьдрсан хоног бүрийн тоогоор цалинч нь орно. Өдрийн 80,000 гэж хэлв. Мэдээж би гайхлаа. Гэхдээ тэр гайхширлаа аман дээрээ гаргаж чадсангүй. Харин тэр Жэнниг ихч үзэсгэлэн дэмэхдээ миний царай хэрхэн хөвсгийг хараад мөн л өрөвдөх айдаа зөөлөрсөн үү? Түүнийг нуух мэд. Ер нь ямар нэг зүйлийг нуух мэд жаахан хачин нэмсэглээд мэдээч хаасан хотын гадна богд уулын хойд танихгүй хүний хэрт очиход хон гэдэг бол жаахан эвгүй хэрэг. Чамайг дагуулж гарснаа хитэн халтсан том биетэд залуусаар чамайг хулгайлуулад эрэгтнийг чинь заруулж болно л та. Энэ өвн их ашигтай бизнес. Данч тийм зүйл хийхэд би их өргөн сүлжээтэй гэмтэргийн бүлэглэлтэй холбогдсон байх хэрэгтэй. Тэд нартай зурлна гэдэг чинь бүү ятархаа. Бас ирээдүйн ч тийм сайхан биш. Насан туршдаа л цагдаа нарт төвөгтөн.
олон хүн алах хэрэг гарна. Гиснээ миний царайг ухаа цайсны харан дэндүү хөөрхнөөр бисгийг л иний далдан. Цай цай, тоглож байна. Гэхдээ чи жаахан ухаантай, чамд одоо ч хүртэл байрч болох чипт утас байгааг, бас энд чи бид хоёрыг ажиллаж байгаа камер байгааг, бас энд чи бид хоёрыг ажиллаж байгаа камер байгааг анзаарсан байх. Чи фейсбүк дээр чи яг одоо утсаа нэгэд лайв хийж болно. Бүгдийг нотолгоожуулаад ав. Бас чамайг яг одоо аваад явчихгүй. Хэдэн найзыг чинь дуудаж авчираад хамтдаа тийшээ очиж болно. Би ямар чамайг тэнд заавал ганцаараа унах хэрэгтэй гэсэн биш үү? Хідүүлээч байсан болно шүү. Олон ирчүүдтэй байна гэдэг миний хувьд тийм ч сүртэй зүйл биш. Би дурчлахтаа шүү. Одоо цалах. Нэг ч юу бол нэг жиг чинь үгүй. Найзуудыг чинь би гэрээс нь авч хөргөж өгсөн ч болж байна. Гэхдээ өөрийнхөө араас олон хүн чирэх хэрэггүй дээ гэж хэлв. Өөрийнхөө араас олон хүн чирэх хэрэггүй дээ гэж хэлэхдээ над руу гарсан харц нь бас л их хөрөвдсөн тун хачин харагдав. Одоохон сэтгэл сэртэл сайхан секс хиймээр том хөхтөө харахаар л сэрэл төлөгм халуухан битээ. Миний туртаа дуучинтай ижлэх нэртэй. Ижлэх царай зүстэй нэмэгдээд хэрэггүй дээ танд итгэж байна. Яг одоо явсан ч болж байна гэж хэлмээр байсан ч би муу санаалах хэрэгтэй байв. Бүх найзууд лугаа залгаж бүх зүйлийг тодорхой тайлбарсны эцэст тэднээс эрэгтэй найз зүхэ эмэгтэй найз гэрлээ хоёр маань л хөнгөн эцэнгүй байшинд хамт очих чалхтай амтд байлаа. Чалхтаач гэжтэй. Тэд гэр бүлийн хоёр л доо. Би тэднийд амьдэрдэг. Залуу гэр бүл болохоор тэднэрт мөнгө хэрэгтэй. Бас тэд тимч сэжиг сүжиггүй хоёр. Хөх, өдрийн аяа. Тэмээ, тэгж л хэлсэн. Зүгээр байшаа харж өгснө төлөө юу? Монголд ийм хэмнээ төлөө тийм их мөнгө өгдөг хүн байна. Лоурч юм шүү. Эсвэл тэр сүнстэй байшин ч юм бэл үү? Тэгээ чамаар дуршилтын тулаа илэх гээд. Нөгөө зүүдэн чинь ороод байдаг улаан байшин чинь хоёр давхар. Бас ойн тунд байдаг биз дээ. Миний хөгшний зүүдч зөнтэй шүү. Тэр үгэн зүгээр л тоглоом маягаар тэгж хэлсэн ч тэгж ярихт нь би жаахан хачин болчихлоо. Тэгсэн ч тэр эмэгтэйгээ санаа зовн. Тэгэж чи сүнстэйгээ цухтгана уу? Өдрийн 80 мянгачтай өгшөө. Хүнийхэн тоогоор өгнө гэсэн болохоор та хоёр тэр байшин нэг өдөр зүгээр суугаад л 160 мянга. Гэхдээ тэр хоёр чимээгүй болчихов. Тэгснэ тэд цаана хоорондоо зөвлөлж байгаа бололтой шүүгэлтэн ярилцаж байснаа. Гэрлийн уцаа авч. За за, ойлголоо. Бид хоёр зөвшөөрч байна. Хүүхд дарах хүн байхгүй болохоор хоёр хүүхдээ наач наваад очиж болно мэстэ. Хүүхдүүд том болохоор зүгээр дээ. Үгэнд ордог томоотой сайн хүүхдүүд. Гэхдэн би нөгөө эмэгтэй лүү харахад өнөөх эмэгтэй толгоо дохов. Хидийгээр толгоо дохсон ч гэсэн нүд нь битэлтэй гэж байгаа юм шиг харагдаж байлаа. Хоёр хүүхдээ авч явж болно гинэ. Гэхдээ ийшээ очих хэрэггүй. Энэ хүн хоёрыг ирж авна гэж байна. За за, ойлголоо. Гэж хэлэн уцаа таслав. Ингиж өөртөө итгэлтэйгэр хэлсэн гэрлээг их дөнгөж 23 настайч аль хэдийнэ нараа золоо гих 16 настай 15 настай хоёр хүүхдийн ээж. Тэр юм үтсэн эмэгтэй хоолой хачин айцтай сонсогдож байна. Тэгсэн ч бид Жэнийг ихч тэр нууцлаг эмэгтэй Рэнж Ровер гих ганган үлэгт суугаад мөн түүний хэлснээр уцаараа тасралтгүй лайв хийгээд бүх зүйлийг бичэн явсаар хаа байсан хотын баруун хязгаар чих ху дахил гих газраас бүтэн гэр бүлийг нь суулгаад хөдлөлөө. Тэд ч өгөн хэд нүүрмгийн улс тул тэр нүүрмгийн атла нууцлаг эмэгтэйтэй ахаа ихчээ болоод явчихав.
Бид явсаар хотоос гарч богд уулын нэг их хүн амьдрдгүй шахуу уулын амаар орж аан дундуур явсаар өнөөх байшин дэрлээ. Би хөшөж орхоо. Харин тэр эмэгтэй намайг өрөвдөн харна. Бас гэр бүлийн хоёрын дагуулж ирсэн хоёр охины нэг золоо тэр хуучин байшин дотор хуучин цогны цаан зогсох үл мэддэг итгээд рүү бяцхан нүдэрээ гайхан харж байлаа. Иргэн тойрон ой мод халцархаа улаан мотогтай шохоо антай баг зэрэг хуучин байшин хараалт гэж тэр нөгөө улаан байшин яг мөн байна. Химийн би өөрийн ирэхгүй дуалдав. Намаа хөшөө зогсчихсны гайхсан сүхвээ. Юу болов анда? Зүгээр үү? Гэхдэн л нэг юмсихээ орж өнөө гимхтэй л ухарлаа. А зүгээр анда. Чи явж байшин эргэн тойрныг үзэж бай. Юмыг яаж мэдвэ дээ? Тим эстэ. Гэхдэн найз маань ч зөвшөөрч байшин эргэн тойрныг харахаар тэндээ үлдэн харин би өнөөх машинаасаа болгүй суух нууцлаг эмхтэл шууд явж очиад найзуудтай дуулдахааргүй зөөлхнөөр энэ юм байшин бэ гэж асуугаа тэр над руу юу гэж хариулах вэ гэсэн янзтай харж байснаа. Аа, миний гэр гэж хариулахад нь би та чинь тэгээд гэрлүүгөө GPS ашиглаж хардаг юм уу гэж асуулаа. Жэнийг иштэр эмэгтэй үнэндээ хит хитэн удаа машиныхаа байршил заагчийг асаан явахыг би харсан. Харин тэр эмэгтэй юуч болоог юм шиг байхыг хичээв. Тэгэд юуч? Энэ байшин аваад би тийм ч удаагүй. Тэглээч замаа олохдоо тийм ч сайн биш. Их амархан дөрчгдөх юм. Хотоос 10 км хол. Аан дундуур машинаар нилээд 10 минут явж байж очдог болохоор хэцүү л дээ. Гэхдээ чи яагаад байгаа бол юрдээ энэ доорлоход байгаа шүү дээ. Эсвэл би өөрхөн болчих юм. Гэж хэлээд генетикэн арт хийнэгэн. Оо хэрэггүй. Бид энд байх болно. Харин ч их боломжийн ажил байна. Гэж хэлэхэд нэргэн харвал хаанаас ч юм гараад ирсэн бүүмэд гэрлээ бидний дэргэд зогсож байлаа. Эмэгтэй нэмсэл над руу хараад харин чи гэж асуулаа. Ойлголаа. Би хийний гэж хэлгээд нөгөө хэмхтээ миний хариулт таалагдаагүй бололтой жаахан зовсгийг шиг болсон уу? Болж байна. Дотор хэрэгтэй бүх зүйлс чинь байгаа. Интернет дээр утасны сүлжээ сайн бэрдэг. 55 инчийн зурагт PlayStation. Уух арих пив дарсч хүртэл байгаа. Тэгэхэр хот явах хэрэг байхгүй гэсэн үг. Хот явах хэрэггүй. Эндээ сайхан зугаацсан үз. Харин өдөрт 3 удаа байдлыг илтгэж байхаа мартава. Та гур бүгд уцаа байнга асаалтаа байх хэрэгтэй шүү. Өөр асуух зүйл байна уу? Гэж асуулаа. Лавл сүхвээ бит хоёрын толгойд ямар нэг юм орж ирсэнгүй. Харин гэрлээ. Байлгийнхоо. Та тэгээд цалингаа эзээ тавих юм. Сүултэн бүнт хэм үү? Гэж хэлтэл нөгөө хэмхтээ ахаад л хачийн нэмсгэлсэн ээ. 5 өдрийн хий чи өрчлөө төлчий. Гээд шууд утсаараа бид гурван даасанд 5 өдрийн цалинг минь хийчихв. Тэр мэдээч бидний дансыг явах замдаа мэдчихсэн байсан ч бид ийм хурдан дансаа 400 мянган төгрөгтэй болчихсон доо бүр гайхаж өрхлөө. 5 өдрөөсөө хэтрвэл дахиад 5 өдрийн цалинг чинь явуулна. Хэрвээ та нар энд 5 өдөр байж дисвэл шүү дээ. Мөнгө чинь орохгүй бол та нар хэзээ ч хамаагүй яваад өгч болно. Бид ямар гэрээ контракт байгуулсан биш дээ. Өөр асуух юм байна уу? Мэдээч бид гурийн хэн ч үг дуурсангүй. За за, тэгвэл сайн байна. Өдөрт заавал 3 удаа шүү мартва гэж хэллээ. Тэгснээ нүүрэндээ хачин нэмсгэл тодруулан
Ингээд танаа хөөгдөж чинь хаана вэ? Гэж гинэтгэн асуухан дэр. Бид мэдээж хэлсэн дарууд нэргэн торноо гүйлгэн харуул. Хоёр хүүхэд хаан шалах. Мөнгөнд шунаж нүдэн гэрэлцэн гэрлээ. Зүгэрдээ. Энэ гад хаан ихтэйл тоглож байгаа биз. Тэд жоохон боловч их хөдөлгөөнд өвгдөд байгаа юм. Та санаа зовх хэрэггүй дээ. Гэхдээ өнөөх эмэгтэй мөн л хачин нэмсгэлж. Би санаа зовхгүй байна. Харин та нар санаа зовх хэрэгтэй. Шүн их л өвчлөлтөө өрөх байх шүү. Гэж хэллээ. Хөвчлөлтөө өрөх байх шүү гэж хэлэхдээ яг над руу гарсан. Тэгэд машинаасаа яваад өглөө. Ингээд бид ойд миний шүн болгонд тамлуулж өгч байсан энэ байшинд хөдөлгөхний үлдэж хоцорлоо. Ойр хавьд хүү амтай алга. Ердөө л бид тавлаа. Тавлаач гэж хоёр хүүхэд хаан байгаа бүүмэд. Тэгтэл гэрлээ юу ч болоогүй юм шиг бид хоёрлоо өгчлөгөөр хараад. Заа заа хідүүлээ юм аваад орцгоох уу? Ойр дуурч наргаагүй юм байна. Ороо цэвэрлэх юм байвал цэвэрчгээд, имэлэх юм байвал имхэл цэгцэлчгээд, найз нэг сайхан хоол хийгээдгий. Тэгээд хідүүлээ чал наригцгаая. Сүүлийн хэдэн сар ерөөсөө бүтэлгүй бүтэл муутай байгаад байсан юм. Одоо гарын ийм аз тохиос юм чинь тэмдэл хэрэгтэй биш гэж юу? Гэхдэн би. Гэхдээ хөөгдөж чинь. Гэхдээ гэрлээ бүр огтхонч таасан шинжгүй. Зүгэрий. Энэ гавцаал тохирч байгаа байлгүй. Гэж хилмэгцээ гэрлээ. Байшинлуу толгоогоо хагас эргүүлэн. Хөөй. Нараа залуу хоёроо. Гэж хашрахад байшингийн арах хэсгээс 6 настай том охин нарагийн дуугарч. Бид хоёр энд сэнттэй тоглож байна. Орой болгосон өмнө гэртээ орж ирнэ ээжээ. Гэж хашрахан тэр. Юу сэндвлээ? За за. Наа сэнд чинь хинж байсан гэсэн. Тэрнтэйгээ болгоомжтой болоорой. Орой хоол ихэд орж ирэх хэрэгтэй шүү. За ээжээ. Гэж цаанаас хашрахад гэрлээ над руу өөрийнх нь зүв байсан шиг итгэлтэй хэн. Илт доош нь хийсэн мэт хараад. За тэр, харж байна уу? Бид зүгээр дээ. Гэхдэн би бүр сандарч. Үгүй, гэхдээ эн чинь нөгөө миний зүүдэнд хараад байсан байшин байна шүү дээ. Би таагаа эрт хэлж байсныг санаж байна уу? Би энд маш олон удаа халуулсан. Гэхдээ сөхөө гэрлээ хоёрын царай хачин болоод ирэв. Тэгснээ гэрлээ гинэтгэн тас тас өхөрч намайг шуулан. Тэнэг шүү чи нэрээ. Тэр чинь өрдөөл зүгч шүү дээ. Энэ ямар тэнэг аимшигын зохиол биш. Юу ий тэнэг. Гэж хэлээд машинаас болгосон өөрсдийнхөө юм аваад цааш хөдлөлөө. Сүхэд мэдээж өөр сонгол байхгүй. Байх ч усгүй учраас шууд л араасан дагав. Харин би энэ үед эцгүй байшингийн зохоор гинэд хэнийг нь биднийг ажиглаж байхыг анзаарах шиг болж дээшээ халтаар бол цонхны хөшиг хөдлөх шиг болов. Гэхдээ цаана юу байгааг би харч чадсангүй. Энэ мэдээч надад сонин санагдах ёстойч яагаад ч юм толгойд нэг их юм бодогцсангүй. Хүнд нэг тийм хачин сонин зүйл харчихсан мөртлөө зүгээр л тоох гөнгөрдөг тохиолдол байдаг та. Яг л тийм. Бид явсаар өнөөх хэмхтээ өгсөн байшингийн дэлгүүрээр хаалгыг дэлгүүрт онгоолог бол дотор нь хөөх аргагүй л байчид өргөө гэсэндээ ийм сайхан тансаг цэвэрхэн байх гэж химээ гэрлээ дүү алтгац сэхвэ. Харин тийм ээ хараа цэвэрлэх хэрэггүй юм байна. Гэж хэлэн байшинлуу гүгээд орлоо. Гэрлээ мэдээч шууд араас нь гүгээд орчихоо. Тэд яг л жаахан хөөхтөчийг догтлон хөөрч энд тэндгүй гүйлдэн өрөө нэг бүрээр орж үзэн хашгиралдаж. Хараа, энэ нөрөө чакуцтай юм байна. Хараа, нөгөө эмэгтэй чинь үнэ хэлж энэ зочны өрөөнд ханаар нэг пив. Хараа,
Энэ галтгоог нараач ястаа солиотой. Йоо, жинхэнэ л дээцүүд ирглээ. Би бүр эднийг яаж ашиглаач мэдэхгүй байна. Хараа, тэр эмэгтэй ястаа оншортой маа. Нөгөө плей стейшнтэй өөрөө ч энэ байна шүү дээ. Гэх мэтчлэн ойрлолдож, гадаа хүүхдүүд нь сэнд гихч ямар нэг юмтай юу хийгээд байгааг нь мэдэхгүй байж байхад тэд баярлдан хөөрөлдөж байлаа. Харин би энэ хооронд энэ дэндүү хачин хүүт өндий яг л эмээгээ дөнгөж насбраад гэрт ганцаараа үлдэхдээ хачин оосон болчихсон байсан тэр хачин мэдрэмжийг надад төрүүлсэн энэ хачин байшинг. Ялангуяа энэ дэндүү танил шүнд бүр хонглоорн ямар нэг дөрөн хөлөөсөн итгээд төөгдөж байсан энэ харанхуй мохоо хонглоор шалан дээр алхан явж байлаа. Урагдж гүйтсэн цэцгтээ цагаан хупай. Цус болсон гоёмсог паркет нь шал. Тэгээд хав харанхуй хонгол. Авраг байшингийн хав харанхуй хонгол. Одоо надад яг зүудэндээ алхаж байгаа юм шиг санагдаж байна. Тэр нов шин шин. Би яг энэ хонглоор алхаж байсан. Түүн сонсогдчихгүй тул таалгар уу гэдэж байсан. Хаа нэгтээ дөрөн хөллөн алхах амтны чимээ халтхан дуулдаж хин нэгэн хүн үхэж бүү гэлтгэх үл мэдэгдэх хоолон хятнаа дөнгөж ихний хажууд мэт дуулдаж байсан. Тэр хятнаа эцсийн мөчөдч үхлийн хүлийн зөвшөөрч чадлагыг хаширх гэж оролдогч ямар нэг зүйлд хоолоогоо тос хэргуулсан учир зүгээр л дуурах гэж оролдох хөвчөлтэй хятнаа. Гинэт нэг хүн миний мөрөн дээр гараа тавихт нь харуул гэрлээ цогсож байв. Юу хийдэг юм бэ? Надад хоол ихэд тусал. Өнөөрөө хідүүлээстэй цаад нэргэнэ. Гэхдэн би нэрэл дээр утгагүй хоосон зүуднээсээ салах гэж оролдон түүнийг даган явлаа. Бүх зүйл хөвчөлтэйгээр эхлэв. Бид байшин дотор байх авраг дуус гүрээр чангагч нүгжин тавиад хөвчөлдөж гарлаа. Хөвчөлдөх гэдэг үг нь сүхэ видео тоглоом тоглож байх орондоо гэрлээ бит хоёр хоол хийх. Хоол хийх явцдаа цэс хүртэл хөгжим сонсож дагаж дуулсан нь үнэхээр хөвчөлтэй юм. Гэхдээ нэг зүйл хачин санагдав. Байцаара мэдээж би бичи тоогооч юм хөвчөлтэй болохоор хоол яаж ийгээ шийдэгч гисэн. Бид арай л их хоол салат хийгээд байгаа юм шүү гэж би гэрлээгээс асуулаа. Нэрэл бид арай л хоёр хүүхэд гурван том хүн хоол нэхэхэд хамаагүй хоол бэлдэж байсан юм. Угаасаа хоолны материал ангалтай юм чи яа гэмбэ? А? Юу гэсэн үг юм бэ? Өө, би ч юм талиггүй лөө. Би мөнхөө өргөлөө халууны горыг дуудчихсан шттэ. Тэд энд ирж яана гэж. Яах вэ? Бутахгүй юу? Намаа хэлэхгүй гайхаж хоцорход тэр хөвгчлөд сэргэлийн юмхтэй. Яах вэ? Сүртэй гэдэг нь. Тэр олон хүн авчирч болохгүй гэж хэлээгүй шттэ. Гэж хэлж дуусаагүй байтал нуцсан нугруу. Нөгөө эмэгтэй залгаж байлаа. Би хонгол гарч ирээд утсаа авлаа. Гану, наа чи нөхцөл байдал ямар шухан байна? Зүгээр ээ. Ойлголаа. Нөгөө хоёр хүүхдүүдийг олсон уу? Тийм ээ. Тэд байшингаар тоглож байгаа. Тэднийг харандаа байлгасан дээр шүү. Юу? Зүгээр л очоо шалах. За за, ойлголаа.
Би хурдан гарч байшингийн ард тоглож байгаа гих хүүхдүүдийг очиж харлаа. Тэдгээр бяцхамж төрөөд байшингийн ард ургасан өндөр гихчийн салгар модны доор буруу харт суучгаад юу ч мэдэх бөгөөд гүйчжод юу олж гарснаасаа болж би бүр цочирдож орхив. Ялангуяа тэр жинийг чимхтэн зүгээр л очиж шалга гэж хэлснийн дараа очиж шалгахад хүүхдүүд ийм байдалтай байсан нь бүр хачин санагдах ёстойч. Цочирдож гүйтсэн миний оюун санаа юу өнийг хүлээ авах мантай. Юу идчихэж байгаа мэт хоёр? Аа, хоол. Хоол гинэ. Гэж дуу алдмагцаа би шууд л яваад очив. Би бүр цочирдож орхлоо. Тэд яаж барьсан юм бүү мэд? Бяцхан гарнуудаа нэг нэг тод барьчихсан. Хүзүүг нь тас атчихсан. Цусыг нь бяцхан завжаараа савруулад махыг нь шир шир цулгааж байлаа. Хүй гэж би уулга алдан шууд гүйчихэд тэр гимгүү амьтдын цогцсуудыг хүүхдүүдийн гарнаас авч идээд эргэж гарна. Гүй та нар чинь яаж байгаа хүүхдүүд вэ? Гэж асуувал таван настай зулаа охин нь бүр юуч болоогүй юм шиг. Синд бид нарт энэ хоолыг өгсөн. Бид хоёр энд ирэнгүүдэл их өссөн. Тэр бид нэр санаа тавьсан. Тэр хэлэхдээ бид гэр бүлдээ санаа тавьж байх хэрэгтэй гэсэн. Хэрвээ гэр бүл чинь чамайг халамжлахгүй бол чи тэднийг алах хэрэгтэй гэсэн. Гэхин тэр. Бүр юу ярьж байгааг огтхонч таасан шинжгүй шүү. Эй, бурхан минь. Энэ ягл. Би нэг мэдсэн хоёр хүүхдийг ингэртэй тэрчихсэн. Аврах байшингийн өнгөлөр гүйж байлаа. Би хар хурдараа гүйсээр галтгооны өрөөнд ороод хашгирах шахам гэрлээд хоёр хөвчин шуу ам дээр нидэж байна штэ. Ямар новшин болоод байгааг ойлгохгүй нү гэж өрлөхөд гэрлээ. Хоёр хөвгтэй жаахан айцтай нүдээр ширтэж байснаа. Гинт иргэд юуч болоогүй юм шиг. Зүгээр дээ. Тэд нар чинь юм мэдхгүй хөвгтүүд. Шууны толгой хацлаа гэд яавал гэж тээ. Ямар хөвчих биш. Очоод амыг нь ариутгачих. Иргэд ирэхэд жаах идэх юм өхөөс гэж хэллээ. Би мэдээж тэр амьдтийн толгойг тасаацчихсан байсан дүр зургийг өөрийн нүдээр харсан болохоор бүр балмагдаж гүйцэв. Гүй чи чинь ярьж байгаагаа мэдэж байна уу? Зүг зүгөр байсан хүмүүс амьтны толгой тасаацаад идэж байна. Энэ юу гэсэн үг болохыг мэдэж байна уу? Гэхдээ тэр намайг даапалын нээж хараал гэж юу? Харин чи өөрөө юу ярьж байгааг мэдэж байна уу? Одоо тэгээ тэр хачин мохор сүсгээс чинь болоод бид энэ гоё ажлаас явах болж байна уу? Гэхдээ миний нүд бүр орой дээрээ гарах шахан. Үчи чинь тэнийг юм уу? Солирч гоё юу? Юу болоод байгааг мэдэж байна уу? Гэхдээ гэрлээ гинэтгэн дүрсгийгэд явчихын тэр. Чи юу гэнэ? Чи сүхөө бит хоёрыг өдрийн хитэн цаас олох гэж яаж завдгийг мэдж байна уу? Сүхөө өчнөө олон шинэ өргөө ханаж тэр хараал ицэн цэмж шавартай зууралдаж. Би өчнөө олоод тэр өглөөний шүн хүртэл заагийн газрын уул овоо шиг бохор тагнуудтай ноцолдог. Бид хоёр энэ амьдралыг босгох гэж энэ новшин хотод амьдрах гэж хичээж байна. Үнэхээр хичээж байна. Бид яаж завдгийг чи мэдж байна уу? Чи мэдхгүй л дээ. Хийсэн ажилч байхгүй. Гэрт би өдрлөд хэвтэж байдаг юм байж. Эцэг эцэд юу болоод байгааг мэдэхгүй хүн зөвхөн чийл байн заяа юу гэж хэллээ. Тэгтэл сүхө хийжэж гараад ирсэн юм бүмэд гэрлийн ард зогсчихсан тайвшруулах гээд хэвж байлаа. Харин би гэрлийн гэрт би өдрлөд хэвтэж байдаг юм байж гэсэн үгэнд нуг даруулж хаад яаж чадахгүй зогсож байв. Тэгэд би юу тааж эргэж гараа дүүний хэлснээ хийлээ. Тэр нь уруул аман цус болчихсон хоёр бяцхан ч дөрүүдийг цэвэрлэх. За за
Гурлаа нүүр авгацгаана. Тэгчгээд ахан тоёр дэдэх юм өхөөс. Орой боллоо. Бидний найзууд ч ирэв. Хаалга онгоход хамгийн түрүүнд мөнхөө орж ирж бид хоёр дэврэлцэн. За юу энэ дөхшөө? Тайвн дөө, ажилгүй. Гэрт бие оторлаад л байж байна. Ориглог их намхан ир надтай ирчүүдийн ёсоор 2-3 үйл дээр гар барилцсан. За хөгшөө. Тэгэд нөгөө шүлэгч хүлөө юу ч хийлээ тэрийг өвчөж байна уу? Аа, ганц нэг өгүүлэх нь л харин тийм байлээ. Сайхан төрөөс ихнэр өгүүлгийг ихний хэсгийг тавьсан байсан. Үнхээ сонирхолтой, сайн санагдсан шүү. Харин халуунаа гихч нэг их намжир маяг болсон. Бас халуухан бие хаатай тэнэгтэн нэмэгтэй намайг их шоолонгүй харснаа. За тэгээд миний найз ихнэртэй болсон уу? Найз зөхөндөө болсон юм уу та? Гэж асуулаа. Болоогүй, болоогүй л юм. Хизээ авах юм бэ? Чи барыг эргээ зандан боллоо штт. Гэж хэлэхэд бүгд намайг шоолон инээлдэв. Үгүй яах вэ? Болхол байлгүй. За тэр ч яах вэ? Орцгоох уу? Нөгөө хоёр маань тэнд та хэдий хүлээж байгаа. Гэхдээ ард гэрлийн дуу сонсогдсон. Хүй! За юу айцгаана? Химийн халуун дотноор мэдчилж ирсэн гурмаанч хариу мазарч тэдний дотогш ороход би хаалгаа авах гэж очлоо. Гэхдээ яг хаах юм надад хачин санагдаад байв. Иргэн тойрон зүгтх газаргүй мэт болоорой. Тэр зөвлөө нэгэнтэй хялам ийснэ би. Хин нэг намайг үнэхэр хаа нэгтээс гараадч байгаа юм шиг. Ямар новшинэ гэж уулга алдав. Гэхдээ яах вэ? Энэ зэрэг юм юу ч одоо үнэхээр ажилгүй болгаач гэж хэлүүлгээс салхаж байна. Тийм болохоор одоо ийм мэт юмд ч ач холбогдол өгөхө болоо зөвөрлөх хийх ёстой юм хийсэн дээр. Ийм бодоод би дотогш ороод үдшилэгт нэгдлээ. Яг энэ үед оршихын хаалгаа ааж бүгд Жэний хонголт тавьсан нууц камераараа дамжуулан өргөн дэлгэцээр харж байлаа. Тэр бүсгүй ер нь байшин доторх бүдгийг харж байлаа. Хор гарсан залуус хэрхэн наригдсан гэж байгааг. Бусад хүмүүс хоосон өрөөнүүдийг. Тэр хоосон өрөөнүүдийн аль нэгэнд хоёр охин нэгэн үл үзэгдэж итгээдтэй нэг том хутгаар хачи юм хийгээд байгааг. Хаа нэгтээ ямар нэг зүйл өөрөө хөдлөөд байгааг. Гих зэргийг олон хуваах зөв өргөн дэлгэцэн дээр нэг дийгэнгүй харж байв. Тэгээд өндийн эргэж хараад өөрийнх нь дүрсийг бичиж авч буй олон ажилтнтай нууцлаг студийн камеруудтай дуршлагтай хөдлөгч нараас дуртгааргүй харьцсан яг л мэрэгжлийн тайчгч шиг завгартай тачаангу сайхан хувц хэдэрсэн би гаагаа гайхуулан алхаж та бүхэн биднийг сансан мэт дээ тийм гэж бодож байна. Ялангуяа намайг би та нартаа шоуныхаа 27-р дугаартайгаа иргэн уулзж байгаадаа таатай байна гэж хэлгээд цаана аврах дэлгэцэн дээр дүрс солигдож байлаа. Тэнд хүмүүс ямар нэгэн зүйлээс айн цогтцгааж, нэгнийхээ дээр гişгэлэн гарцгааж, ямар нэг дүрэн хөлссөн сэгсээсэн этгээдэд чирүүлэн далд орж, нэг нэгнийгээ алж хутгалж байлаа. Та бүхэн өмнө нь бидний зохион байгуулсан шоуны хэсгийг харж байна. Тэд сайн найзууд байсан. Удалгүй хүний танилцсан. Тэд өрлсөн. Тэд нэгнийхээ дээр гişгчэн зугаатсан. Арт нь хинч олон жил ханилсан анд нөхөр хань ижил нь алууж байхад тэд эргэж чаралгүй цогтж байсан.
энэ үнэхээр хөвчөлтэй биш гэж юу? Тэдний хэрхэн айцтай тарчилж байхыг харах хөвчөлтэй биш гэж юу? Та бүхэн шоундоо тавтай мөрлөн үү? Энэ удаагийн шоуны нэр Ойн дундах байшин. Залуус байшингийн гадна түүдэг хасаад галаа тойрон суцгааж байлаа. Цаана буу байшин хав харанхуй байх бөгөөд хоёрдугаар тахрын цонхны цанаас хоёр хүүхэд тэднийг нэг бүрчлэн тасралтгүй харна. Тэдний харц яг л харанхуйдах цог шиг очтон гялалзаж байв. Ерөөсөө ч хүний харц биш. Хүүхдүүд үнэхээр хачаа харагдаж байлаа. Яг л тэд биш юм шиг. Хамгийн амжигтай нь хүүхдүүдийн бүрэн дээр нэгэн хачин өгөршсөн үхсэн хүний шиг зэгэл өхөө хөнгөтэй гар байх бөгөөд харанхуйгаас болж тэр гарны эзэн чухам ямар итгээд болох нь харагдсангүй. Тэгсний хоёр хүүхдийн мөрнөөс айжигун татан цааш харанхуй дуусан одоо. Би арх уухад хизээчтийн дуртай байгаагүй. Гэхдээ пик бол боломжин шүү. Ялангуяа одтой өдөр. Ойд найзуудтайгаа тойрч суухад бол бүр ч амттай. Бид тойрч суучгаад амьдралын элдв ирээн барааныг ярилцаж байна. Гэтэл бидний нэг нь ярианы сэтгэдэс өөр зөвлөө эргүүлчихэн тэр. Оргил гихч өндөр цалайлаг залуу урда байгаа ласта пинас нэг балгачхаад халуухан бийтэй халуунагийн мөрөн дээр маатарг ихч нь гараа тавиад пифтэ гараараа байшин лөө зааж энэ яг ямар байшин болохыг та гурав мэдэж байна уу гэж асуухан дээр мэдээж бид гурийн хэн ч ямар нэг үг дуугарсангүй түнлүү гайхан ширтцгээ харин тэр хөвгчлөгөр хүмсэх байтруулан үнэхээр мэдхгүй гэж юу? Гихтэн гинт гэрлийг нь төвчээр алдарн. Маяглаад байлгүй хэлэлтэ. Гэж зандрахад оргил. За за тайвшир. Цагаахан халгаа минь. Гэж хэлэн пивнасаа нэг болгоснаа. Царайн тунчиг жухал нухцтай болж ирээд. За байт. 1960-ад он гэлөө дээ. Социалист нийгмийн эрх мэдэл хүчин авч эд хава гайхуулж байх үеэр нэг өндөр алтан тушаалтай сайд ойлгоорох энэ хоёр тахаар чамин байшин хэлгэсэн гинлээ. Гэж хэлэхэд нь би за одоо ингээд л найзын минь төсөөлөл Тэнгэрээс хаан ихтэй уунаана болж эхэлж байгаа юм да. Гэхдээ тэр над руу тоглосон шинж би айсан нүдэрийг хараад та нар манай авыг хуулийн байгууллагад алба хашдаг байсныг мэдэн дээ. Тэр олон жил тэнд алба хассан. Төрийн чанд хатуу нууцыг мэдж чадгаар хангалттай олон жил. Тэгээ чөлөөндөө гарсны дараахан нэг өрөө нэг найзтайгаа наргиж хоноод нилээд болсон хоноо энэ тухай найзтай ярьж өгсөн юм. Бүр тэр үеийн сонин дээр гарсан зураг хөөрлөө авд байсан. Би тэр зургийг харсан л да. Хүүхэд байхдаа л харж байсан болохоор мөн бишиг нь мэдхгүй байж болох ч би бол тэр зурган дээрх байшин гарцаагүй энэ байшинг мөн гэж бодож байна. Албаар хотоос хол олны хөлөөс цайд хүн алаад болчихсон ч хүснээрээ тамалсан ч хинч тоос шиншилгээргүй газарт баригдсан энэ ганц байшин гарцаагүй мөн байх ёстой. Гэхдээ төрүүнээс хойш дуугүйс ус намхан борсагсч мөнхөө. Тэгээд чи дээр ойлгох энэ байшинд өгч хөрөнгөдөө орохсон гэх гээд байгаа мó. Гэхдээ оргил түнрөө бүрч нухацтай үлээж гарснаа. Үгүй. Энэ байшин бол үнэн дээр түүний хүүгийнх байсан юм. Огн хүн алаад болж болох зэлүүд газар гэж ойртуулхаар та хэдийг бараг таачхна гэж бодсон юмсан. Эцгийн нэр дээр л болохоос энэ бол түүний хүүгийнх нь байшин. Эцгийнх нь нэр дээр л болохоос биш.
Энэ байшин бол үнэндээ амьдрахад зориулагдаагүй гэж хэллээ. Тэгэд юун зориулагдсан гэж би асуув. Харин оргил над руу өлийч гарснаа. Би ацхан тоглоо. 1960 онд баригдаж байсан энэ байшинг барьсан хүмүүс, эсвэл баригдаж байгаа гэдгийг нь мэдэж байсан хүмүүс, эсвэл энд ирдэг байсан тэр хөөргөлт охид эмэгтэйчүүд энэ байшинг зүгээр л баян айлын ирэх чал загас наадуулахар ирдэг газар гэж бодож байсан байх. Гэхдээ тийм биш байсан юм байна. Энэ байшин бол түүний бяцхан тоглоомын ертөнц байж 7 хоног эсвэл сар болгон 15-аас 23 насны, заримдаа бүр дөнгөж 13 насны жахан охтууд авч ирнэ. Тэдгээр хөөрх охид зүгээр л баян залуугийн сексийн тачаалыг хангасныга төлөө мөнгөтэй болно гэж бодож ирцгээдэг байж, гэхдээ баян залуудын хангалтгүй байж, зөвхөн сексийн дур хүсэлж биш, тэр залуу мазохист байж, гэж өргөлийг ярьж байхад халууны айсан хоолоогоор мазохист гэж юу юм гэж асуув. Мазохист гэдэг бол хүнд арчлааж таашаалдаг зан чанар хийж байгаа юм. Уг нь бол сэтгцийн өвчин биш. Гэхдээ тэр залуугийн мазохист зам бүр хизээч идэвхшгүй архас сэтгцийн өвчин болчихсон байсан гэсэн. Байшинд юу болсныг мэдээж би хараагүй л дээ. Гэвч төсөглийг нь мэднэ. Байшин баригдсанаас 3 жилийн дараа нэгэн баатарлаг ухаалагцагдаа түүнийг барьсан бөгөөд байшингийн иргэн тойрноос нийт 17 эмэгтэй хүний бүлшний яс. Байшингийн зойронд арьсаа өвчүүлсэн, гар хөлөө энд тэндээ тастуулсан 5 цогцос байсан бөгөөд харин нэгнийх нь нүүрэнд ширгэгч мэс үргээгүй байсан гэж байгаа юм. Гэхдээ хамгийн навшин зөвл нь юу гэж байцаалт ч болоогүй. Юу ч болоогүй. Аад байсан сонигийн бусад хуулбарууд эхний өдрөө 1000 гаруй хувь хөвөлөгдсөн байсан ч борлуулалтанд орж амжилгүй шатагдсан. Ингээд л энэ тухай тэр нас барсан 23 охины тухай алуурчин хэн байсан тухай хэн ч мэдэхгүйгээр барахгүй хөөрхөн охтыг зүгээр л алга болсон тооцоод орхичихсан. Бүгд хачин царайлаа. Магадгүй бид бүгд алга болсон хөөрхөн охтыг тэр маник навш хэрхэн тамалж байсан тухай төсөөлөн бодож байсан биз. Гэхдээ хэн ч мэдэхгүй юм бол яагаад надаас асуусан юм гэж гэрлийн асуулаа. Тэр үед тэр аимшигт хэргийг хичнээн нуун дарагдуулгыг хичээсэн ч цуу яриа чимээгүйгээр тархсан. Улс даяар тархсан. Гэхдээ хараал ицсэн социалист тогтолцооны хүчээр хэн ч ил гаргаж сөрхлээгүй. Тэгээд ч яванда бүх зүйл замхарсан. Аав ярьсан зүгийг миний чихэл сонссон. Одоо ч тэгээ хүмүүсийн ойн санамжаас хүртэл арилж байгаа биз. Аав нас урчихсан. Нас бархаас өмнө сониг шатаачихсан болохоор ийм зүйл болж байсан тухай миний толгоонд халт мөлт дурсамжлын болмот эргийн хамгийн эцсийн нотлогоо болж дээ гээд чимээгүй болов. Тэгснэ. Гэхдээ бүр навшийн мэлхүү. Тэр баривчлагаа төгсгөл биш байсан. Нэг их бодолгүй тэр байшинд нөгөө олигархын галзуу хүү ихнэр хүүхдтэйгээ юу ч болоогүй юм шиг амьдарч ирсэн гэж байгаа. Дөнгөж хэдхэн сарын өмнө өчнөө олон гимгүү охид тарчилж өгч сүнс нь нүүр торогцсон тэр байшинд алуурчин өөрөө гэр бүлтэйгээ юу ч болоогүй юм шиг бүтэн 5 жил амьдарсан гэсэн. Үнэхээр төсөөлөхөргүй байгаа биз. Гэхдээ 5 жилийн дараа ямар нэг юм болсон байх тийм үү гэж би асуулаа. Тэгтэл оргил над руу нэг үл хэлсэнөө. Тийм ээ. 5 жилийн турш юуч болоогүй мэт аз жаргалтай амьдарч байсан гэр бүл
нэг л өдөр үгүй болчихсон. Аав ээж нь хүнд алуулсан, эсвэл ямар нэг араатай амтанд хүлээлсэн байдалтай болсон бол охин сэндэн гэж хэлэхэд нь би дэссэнгүй. Байз сэнд гинэ гэж хашгирх нь олгүй хэллээ. Нөгөө хоёр ч гэсэн зочирдож гүйтсэн байв. Оргил бүр бидний ийм хариу үйлдэл үзүүлсэн гайхан. Тийм ээ. Аавалт ихжилсэн. Охиныг сэнд гэдэг байсан юм байлаа. Бүх нотлого баримтыг хайсан ч хинч охиныг олоогүй гэсэн. Тэр охин нь айгүй бол одоо ч энд амьдарч байж мэднэ гэж хэлэхэд нь би охтууд хаана байна гэж гэрлээгээс асуув. Гэрлээгийн нүд нь гүйлгэж байснаа. Одоо унтаж байгаа хаа. Ишээ гарч ирэхээс өмнө өрөөнд нь оруулаад орон дээр нь хөвдүүлээд хожиж унтуулаад гарсан шүү дээ. Тэр хоёрт өөр хүн байхыг чи үнэхээр хараагүй юу? Үгүй, харин чи. Үгүй, хараагүй. Бид бүгд хэсэг чимээгүй боллоо. Гэтэл мөнхөгийн цэхэн орон. Үгүй, чи чинь юу яриад байна? Гэж сандран асуухад би нэгэн тал та нар энд тонох юм чинь би та нарт бүгдийг нь ярьж өгье. Юмийг яаж мэдхүү? Та нар мэдэж байсан дээр байх гэж хэллээ. Намайг тэднэрт зүудний тухай, ажлын ярилцлага, шууны цогцсны тухай бүгдийг ярьж өгсөний дараа тэдний царай бүр хухаа цайчхав. Халуунаа бүр ориглыг тас тавьчихсан байлаа. Гэхдээ сая ярьсанчлан тэр сэнд гихчийг бидний хинч олж хараагүй. Би бас тэр цагаан шүгийг өдөржингөө айсан хаанч байгаагүй. Би бүх өрөөг нэгтсэн бас тэр зориг ч олоогүй. Зор байлаа гэхэд дээр нь албаар таглаж шал хийсэн. Эсвэл хаалга нь гадна талд байгаа байх. Энэ ойрхон хаа нэгтэй. Харин зүудний тухай зарим нэг үлэц байх нь байсан. Танил зүйлүүд. Даанч би одоо ягч бүгдийг нь санахгүй л байна. Хэрвээ та гуру одоо хүртэл энэ доноор шийдсэн бол жоохон болгоомжтой байсан дээр байх. Гэж намайг ярьж дуусгаад уцтдаг гуру. Мэдээж нөгөө нууцлыг эмхтэй болох ч ээний байлаа. Бано. За юу болж байна? Аа, тойрч суучгаад ам шиэр яриад л хөвжөлдөөд л сууж байна. Та ирж бид нартай нэгдэхгүй юм уу? Гэхдээ тэр чимээгүй болчихов. Чи алкогол хэрглэж тийм үү? Чамд ерөөсөө цохихгүй мэн. Өнөө шинийг давхад чинь амжилт хүсье. Одоо хэлэх зөвлөгөө гэвэл баатар болох гэсний хэрэггүй. Найзуудаасаа хол байсан дээр л гимээр байна да. Хэрвээ өглөө хүртэл амд үлдэж чадвал өглөө би чамд бэлэг барих болно. Чамд бооцоо нэлээ өндөр тавигдсан байгаа шүү. Чи намайг хүсж байгаа биз дээ? Чи ухаантай залуу. Заавал амд гараарай. Би чамайг бүх чадлаараа дэмжих болно. Гээд утсаа тасдаж орхив. Яг энэ үед нэрэл бооцны 8 баг нь гарч ирсэн байх бөгөөд нууц камераар дамжуулан Dark Web-с онлайнаар үзэж байгаа хүмүүс бооцоогоо улам өсгөж байлаа. Сайн хин байсан бэ? Гэж оргил асуухад түрүүнээс хойш юу ч дууралгүй чив чимээгүй суусан сүхэ. Босс, чиний яриад байгаа байшингийн чинь эзэн. За за, галаа унтраад явж өмцөцгээе. Үлгэр ярьж ханлаа гэж хэлв. Тэр ингэж ярьж байхдаа хизээ хизээнээс илүү их хүн шиг харагдаж байв. Бид бүгд түүний хийснээр галан ундрааж байшин руу цуурн орлоо.
халууны оргилд наалдах шахуу тэрүүлэн явах бөгөөд надаас бити олдоорой гэж хэлж байв. Би хамгийн түрүүнд байшинлаа ороод унтраалга дартал гэрэл ассангүй. Гүй тогт асарчихсан юм байх та. Гэж халууныг айцтай хөөрхийлтэй хоолоогоор асуухад би тэгсэн юм байлгүй. Түүний зүв байж өнөө шин нилээ өвчлөлтөө өнгөрөх бололтой. Гэхдээ халууныгийн царай бас гэрлийн царайч тэр хачин болоод явчихлаа. Тэгтэл сүхвээ. За оршихо. Бити олон юм солироод охид өгнүүд айлгад байна. Одоо урдаа амарцгаая. Гэж зандрахад бүгд л унтахаар болж нэг нэг өрөө сонгоод орондоо шуурхацгаалаа. Оргил халууны хоёр хамт. Мэдээч гэр бүлийн хоёр хамт та. Мөнхөө бит хоёр тус тусдаа нэг өрөөнд. Би орлогоо орох юм хүүхдүүдийг шалгав. Тэд амглан тавин өрсөж байв. Ингээд би ч гэсэн орондоо орон хөвтлээ. Тэгээд шууд л зүудний ертөнцид умбав. Оргил халуунаа хоёр жинхэнэ хөлөрсөн. Дүү энэ хэсгийг алгасав. Халуунаа хэсэг амсгадаж байснаа. За би усанд орлоо гэж хэлээд босов. Ахад их юм уу? Үгүй, ядарч байна. Ийм хилээ талуунаа нөмсгөн биеийн дээр халаад өмсөөд хоёр давхрын усан дорох өрөөлөө явлаа. Түүнийг гараад явход эргэн тойрон харанхуй байх бөгөөд гагцгүй сонхоор тусах сарны гэрэл ойр хавийг үл мэдхэн харагдуулж байлаа. Үл мэдхэн. Ердөө л хитгэн алхмын цаатгыг хальтмалт гадарлаж харахаар тийм л үл мэдхэн. Халууны ууртах замаа мэдхийн тулд баг гараа өргөх нь холгүй явах бөгөөд энэ үеэр гинэтгэн хажигвар нь өнгөрсөн ямар нэгэн асар хурдтай этгээдийг анзаарч харсангүй. Тэгж явсаар арай гэж нэг юм угаалгын өрөөний хаалгыг олов. Тэгээд яг онгойлох гэтэл гинэт ар нуруунд нь жижигхэн гар хөрөх шиг болов. Халуунаа зочин хашгирч эргэж харвал хоёр охины нэг байлаа. Гүчи чи энд юу хийж байгаа юм бэ? Тэр охин золоо байсан бөгөөд түнлүү тунчиг хачнаар хизэж жоохон хүүхдийх гэмээргүй итгээд гихч нэмсэглэж байв. Халуунаа түүнийг хараад хөшөж орхилоо. Хачин мухаа гөлийсэн харц. Хоёр тишигээ байдгараа татгалсан ам. Тэгтэл бүр цочиртмоор зүйл болж охины ам улам томорч эхэллээ. Бяцхан шүднүүд нь харагдхаа болж охины ам том харанхуй нүх шиг болчихон дээр хоёр загын дэлсээр бүр чихнийхэн омог хүртэл ангаасан хачин юм болчихоо. Охин түнлөө алхаж эхлэв. Харин халуунаа өөрийн ирэхгүй ухарч эхэллээ. Гэхдээ эргэж хараад гүйчгэж чадахгүй л бай. Зүгээр л алхаад л. Алхаад л. Бүдрийг дунчихгүй байгаа нь ямаа. Гинэ дохин доош тонгоон амьтан шиг дөрөн хөлснөө. Нөгөө ангаасан том хамаа хүзүү хүртэл ангаалган махчин амьтан шиг архираад халуунаалаа ухсхийхэд халуунаа ойрлж чадалгүй баригдав. Өнөөх дэлгэцэн дээрх 8 багны нэгнийхэн дээр халуунагийн зурган дээр X тэмдэг тавигдлаа. Би хизээ нэгэн цагт миний амьдралд онцгой зүйл болно гэж үргэлж итгэсээр ирсэн. Бүр хар багаас л тийм мөрөдөлтөө хөт байла.
Энэ нь магадгүй миний жоохон байхаас л үзэж өссөн ямар нэгэн өрөөлттэй холбоотой. Тэр мөрөөдлөө биелүүлж амжилтанд хүрсэн нэгэн болж байгаа тухай Холливуудын кинонуудаас болсон байх. Энэ бол тэнийг мөрөөдөл. Гэхдээ л энэ тэнийг мөрөөдөл миний амьдрал болчихсон юм. Тиймээс би заавал мөрөөдөлтөө хүрэх болно. Хамгийн үзэсгэлэнтэй бүсгүүдээ сууж, хамгийн алдартай нэгэн болж, хамгийн шилдэг гэсэн бүтээлийг төрөх. Үхэхээс өмнө. Би хүүхд тухай зөндөө бодож утсан л дээ. Миний бүх амьдрал зүгээр л ямар нэгэн моторын зүтгүр шиг. Жэнэ гихтэр үзэсгэлэнт хатагтай хэлснээр баячуудад зориулагдсан нэгэн хараал ицсэн том машины нэг хэсэг болж амьдрснаас үхсэн дээр гэж боддог байв. Гэвч яг үхэл миний хоолон тулж ирэх мөчд би айсан. Гэхдээ би үхлээс тэмчих яагаагүй. Зүгээр л ямар нэгэн зүйл намайг амьдруулах гэд байсан. Тэгэл би чадахгүй гэдгийг мэдсэн. Зүгээр л амьдрсан дээр гэж бодсон. Амьд байх гэдэг хизээд үхснээс дээр юм. Бараг л бүх тохиолдол ч муу амьд явахаар сайн үх гэдэг үг байдаг л та. Тийм учраас би бараг гэж хэлж байгаа юм. Сайн үхэж байсан төгөөд ч мэрсэр байдаг. Гэвч бодит амьдрал дээр муу явахыг нь хүмүүс сонгосон. Үргэлж сонгодог. Сонгосоор л байх болно. Хүмүүс таалагдахгүй байх. Дэлхийн ертөнцид таалагдахгүй байх. Надад өөрт минь таалагдахгүй байх. Энэ бүхэнд ямар ч хамаагүй. Хамгийн нэгдүгээр сонголт үргэлж амьд үлдэх байх болно. Хангалттай зөвхрөөгөө бол шүү дээ. Ядаж байгаад энэ амьдрал итгэхий богнохоо. Тэгтэл надад хийж үзэмэр байгаа зүйлс дэндүү олон байна. Тиймээс миний амьд үлдэх сонголт хизээд нэгдүгээрт байх болно. Хизээний цагт миний амьдралд онцгой зүйл болно гэж би үргэлж итгэсээр ирсэн. Гэхдээ яг ийм онцгой зүйл болно гэж би эзээч бодож байсангүй. Би халиунагийн цусан дутгалцсан сэг болсон цогцыг хараад ийм бодлоо. Би өгөн зүгээр л нойл орох гэж явсан. Тэгээд л нэг юм тэглээд унчглаа. Ийм юм амьдралдаа харан чинээ бутсангүй. Бүр яг ийм хараал ицсэн нөхцөл шүү. Хамгийн зөвүүн нь юу гэж? Намайг сэрийг шалтгаан давсагч нэрлэл биш. Харин утс минь байсан юм. Байна уу? О, ахад л таа юм. Аматад, намайг сонс. Одоо зүгээр л намайг сонс. Гү та яах гээд? Хариу хэлэх гэж оролцсон хэрэггүй. Тэд бүгд л хүнтэй адил мэдрэхүйтэй учраас галзуу сонсгол, галзуу хараатай биш ч гэсэн. Ийм чимээгүй нөхцөл дуу чимээг амархан таардаг юм шүү. Яг одоо нас тун чимээгүй байх хэрэгтэй. Чам дээр нилээд өндөр бооцоо тавигдсан. Надад ашигтай өндөр бооцоо. Чи хамгийн сүлч амд үлдэгч болвол би маш их мөнгөний эзэн болох болно. Гэхдээ зөвхөн чи ганцаараа сүлч амд үлдэгч хүн болов шүү дээ. Тиймээс чиний амьд үлдэх надад ашигтай учраас яг одооноос би чамд амьд гаргахад чинь туслах болно. Чамайг тэд арчаагүй амьтан гэж харсан. Тиймээс ихэнх чамайг амьд үлдэх чадахгүй гэж үзэж бооцоогоо тавьсан. Нэгэн л тэгж бодсон дээр нь би тэднэр чамайг бүрэл доожоогүй амьтан болгож харуулсан. Гэхдээ тийм биш гэдгийг хоёулаа нотлох болно. Тэднэрт бас чамд өртч.
Надад хэсэгтэн зур хэлэх үгч болцсонгүй. Чи өөрөө ам аймах. Чамаа гэхэж ийм тэнэг болоо юм яриад байвал маргааш өглөөгд эндээс найзуудтайгаа явуудах чадна шүү. Чадвал тэгэрээ. Үгүй чи чадах хэрэгтэй. Гэхдээ чи ганцаараа. Учир нь чамаа ганцаар амьд үлдэж чадна гэдэгт чинь зөвхөн би л мөрөө тавьсан. Хүмүүс чамааг угаасаа л үхэн. Эсвэл хэнийг нэр хамгаалуулж байж амьд үлдэн гэж бодсон. Тиймээс найзуудтайгаа амьд үлдэж чи бид хоёр юу ч үгүй хоцрон шүү. Чи угаасаа л ганцаараа байсан шүү дээ. Хамгийн эхнээсээ. Чамд туслах хинч байхаагүй. Хоошотч байхгүй. Тиймээс энэ удаатч гэсэн ганцаараа амьд үлд. Хэрвээ хэн нэгэнд амьд үлдэх гэвэл би тусалж чадахгүй. Харин ч хариуг нь барина гэж мэд. Зайлж үздэг нь хөөх минь. Гэж би ууртаа хэлээд уцаа тасалж хэрхэн. Тэгэд хажуу талдаа шидчихэд гараа алдсан хэвтлээ. Тэгээд хэсэг бодлорох шүү. Тэр үзэсгэлэнтэй атлаа галзууч байж болох юм хэвтэй тухай. Юу яриад байсан тухай. Гэхдээ тэр бүх солиотой зүйлс болж өнгөрч бас дээр нь ориглын хэлсэн тэр бүх хачин зүйлийн дараа түүний ярьсан үнний ортой байх. Гэхдээ юу ярив? Үнэн дээр би юу ч ойлгоагүй. Ингээд тэр юу ярьлаа? Ямартай ч нэгэн аимшигтай зүйл энэ байшин байгаа. Бидний бүгдийг нэг шүний дотор дуусгаж чадхаар. Хичнээн хичээсэн ч нэг л шүн тийс чадхаар тийм аюул. Түүний хэлснийг бодоод үзэхээр үгүй байц. Түүний хэлсэн гэхээр тэр бүгдийг мэдэж байсан. Арай. Тэр намайг харж байгаа юм шүү дээ. Гэж би өөрийн ирэхгүй годхийн өндөгөөд энэ дуу алдлаа. Бас бооцоо тавих тухай яриад байсан. Арай. Ганцхан тэр юм ихтэйч биш. Өөр маш олон хүн бүднийг харж байгаа юм шүү дээ. Тэгэд бооцоо тавиад таашаал авч байгаа. Хэрвээ үнэн бол бидний хараалцсан шоу дотор байна гэсэв үү? Хинэгэн эсвэл хэсэг бүлэг хүмүүс биднийг амьдлтийн төлөө өрсөлдүүлж боцоо тавин зугаацж байгаа гэсэн үг. Яг энэ үед миний утсанд зургас ирлээ. Би харахгүй байж чадсангүй. Ягаад ч юм одоо энэ зургас надад бурхны үг. Эсвэл жүтгэрийн хорлол мэт санагдаж байна. Тэгтэл яагаад ч миний үед өрөөний гадна тэр цаанаас нэгэн бүтгэхэн чимээ халтхан сонсогдоод өнгөрөө. Надад ийм зурус ирчээ. Чимээгүй бай гэж хэлсэн байхаа. Тэд хэдийн сэрч гисэн. Одоо чиний дуу тэдний анхаарлыг чамруу татаад байна. Тиймээс ам аймагад үг. Утсныхаа дуу. Одооноос би чамлаг зөвхөн зурус илгээх болно. Тэд хаанаас ирж байгаа тухай, хаан нуугдаж байгаа тухай, хаан цанг байгаа тухай, яаж амьд үлдэх тухай гих мэдчлэн зөвхөн зөвлөхөө. Одоо чамд хамгийн ихний зөвлөхөө хүргэе. Яатач байсан чимээ бүү гарга. Тэдний бүх мэдрэмж хүмүүсийг дээжил гэж би хэлсэн. Харанхуй байгаа чиний аз. Харанхуйд чи яаж харж байна? Тэдэнд ч гэсэн адилхан байгаа. Хоёр. Хэрвээ одоо ч гэсэн надад итгэмэргүй байгаа бол чи яагаад шалгаж үзэж болохгүй гэж. Чиний айж байгаагаар хоёр охин ч гэсэн аль хэдийн тэдний нэг болсон.
бас яг одоо ангаа барьчихлаа. Би нөгөө төчгэлсэн чимээний талаар бодлоо. Тэр төчгэлсэн чимээ түүний хэлсэн үгс. Үнэн эсвэл худал хэлснээр нь батлаг болно. Би орноосоо баслаа. Ингээд л халуунагийн сэглүүлсэн цогцыг харж зогсож байхдаа үнэн худлаа гэдгийг нь мэдэж яваа. Тэр ямар нэгэн аратан, ямар нэгэн бяцхан аратанд бариулж хоолгоо тасгацуулжээ. Яг энэ үед ахин зурвсэрв. Одоо итгэсэн мэт зтэй. Тэр ангаа ганцаараа таахгүй учраас нөгөө хэдээ дуудахаар явсан. Харин нөгөө хэдэн байшин технисээ орж ирж байна. Чимээгүйгээр. Тиймээс хортон гэч нуцсныхаа бүх чимээг хаагаад мессеж ирүүд дэлгэцч нэгдлэр тааруулаад гэрлийн хамгийн баг дээр нь тавь. Тэгээд хаашаа чим нуухд ганцаараа шүү. Хэрвээ нөгөө хэдтэйг амд үлдэх гэж оролдвол найзууд ч тэдний анхаарлыг татах болно. Нэг баригдвал тэд та нарыг нэг бүрсэлтэн сэглэж орхиход хэдхэн секунд л ангалттай. Чи тэндээс малтрах нь юу л бол? Сонголтоо зөв хийгээрэй дээ. Би хурдхан шиг хэлснээр нь хэлээ. Хав харанхуй болов. Чивчмээгүй. Яг одоо намайг амьсгалахыг аргагүй их айц эцэмдэж хоолойг минь боомлон биеийг минь хацааж судсаар хүүхэдэн цус урсаж эхэллээ. Энэ бол биеийг минь эрүүл ухаан биш зөвхөн айц л эзэмшихээр хангалттай хүчрэх мэдрэмж байв. Тиймээс энэ байдлаа хадгалахын тулд би ямар ч үйл гаргалгүй тэр чигтээ нам зогсчихлоо. Иргэн дөрнөө харах гэж оролдов. Тасгарахгүй. Хаанч юу ч алга. Биш. Үнэн дээ хаанч юу ч үуч болно. Миний нэг л тэнэг үйлдэл намайг тэднэр лууч хэрүүлж болно. Тиймээс хөдлөхгүй байсан дээр. Үгүй. Эндээ ингэ зогсоод байж болохгүй. Чи хөдлөх хэрэгтэй. Энд байсан аюулгүй юу? Эсвэл хаа нэгтээ хинт ч болтохооргүй нүгцсэн аюулгүй юу? Мэдээж сүлийнхэн сонгосон дээр. Би эргэж харлаа. Тэгээд яг ураг шигтэл гинэт хүчрэхээ жижиг гангар миний хөлнөөс барьчихав. Би үхтлээ зочсон ч хашгирахгүйгээр 2-3 гişгэн цогттол. Гих гачин хятансан холоо сонсогдов. Хүний цээл холоо биш. Боомлуулсан, боолгуулсан хүний гихтэн. Энэ найзуудын маань нэг байна. Гэдгийг би ухаарангуудаал цааш алхах гэсэн ч хүн чанар маань зулгаан хөлийг минь харлаа. Яг одоо би юу хийвчихвэл? Үгүй, би энэ талаар бодохгүй. Би эргэж хараад чичрэн байж утасныхаа бүдгтэн гэрэлтэй лилэгцийг нээгээд харвал яалт ч юу халуунаа байх бөгөөд улаанаараа эргэлдсэн нүд нь надаас дэндүү өрөвдөлтөөр аварлэрэн гарч химийн өргөжлүүлэн хятансаар байлаа. Би ойртон очив. Түүнийг аврахаас өнгөрч. Мэдээж би хүнийг амьдлдах, амьд гарах хэсгийг шийддэг эмч мэрэгчлэлтэн биш л дээ. Гэхдээ энэ дэндүү ойлгомжтой байсан юм. Түүний хүзүү баргал тасарчсан байх ба урт тасарсан мөгөөрс болон хоолон зарим хэсгэн доош шүнжин цусан доош шүйлэгдэж байлаа. Яаж нэг л мэтгэд миний өлнөөс суурж амжсныг.
яаж толгоогоо дэлгүүд байгааг, бас яаж дуурад байгааг, үгүй ер нь яаж хөдлөд байгааг, яаж амьд байгааг нь ёстой мэдэх юм алга. Би зултал бүлччихсэнгүй. Одоо миний толгойд хоёр зүйлийн бодол тэмцэлдэн уралцаж байв. Түүнийг аваад юм. Амьд үлдэх юм билүү? Өртөө ямар үйлдэл хураахаа мэдэж байна уу? Хэн болохоо мэдэж байна уу? Чи хүн биш болно. Хэрвээ авч явж байгаад баригдчихвал чи хүн байтгаа юу ч биш болно. Тэглэгч түнд ямар ч найдлага байхгүй. Тийм ээ. Чамд ямар ч найдлага байхгүй. Намаг хүчлээрэй. Ингэж хэлээд би түүний царайн дэх найдрын эцсийн ганц утас тасрахыг үзлээ. Тэр хятан саарл байв. Үгүй, оршихо. Харин би шууд өнгийгөө эргэж хараад яваад өглөө. Дотороос минь ямар нэг юм өмрөөд унчих шиг л болж, тэр нь дахиад хизээч иргэн нөхөгдөхгүй гэдгийг нь би ойлгож байв. Тэр хятан саарл үлдв. Үх гэж буй найзыгаа хинэгчүүгөө орхиод явсан оршихыг харан Жэнигийн нүрэнд нэмсгэл тодорлоо. Зүйтэй жаал минь ирэх үү? Одоо л сурч эхэлж байх чинь. Тэгтэл гинэ царай нь өөрчлөгдөж ямар нэгэн өөртөө таалагдахгүй зүйлийг харсан бололтой. Гэмүү тэнэг яаж байна? Химээ муухай хашгирлаа. Намайг эргээд явж байтал ард гинэтгэн түчигнэх ямар нэг амтны хурдтай тахвих чимээ сонсогдсон нь. Нэгэн агшин чимээг болоод араас нь гинэт нэгэн аимшигтай хэрхэх чимээд болтов. Навши гэж тэр намайг харчглаа гэж би амандаа өглөөд шууд гүйлээ. Түүний яг дараахан өнөөх асар урттай мөлхөн тахвих чимээ дуулдаж эхлэв. Намайг хөөж байна. Хитгэн агшны дараа энэ чимээнүүдийг гаргаж би амтэн ганцаараа биш гэдг нь шууд мэдэгдэв. Би харах уртаараа гүйж эхэллээ. Тэгтэл урд нэлийн хитэн алхмын зайтай оргил хаалгаан онголгон гарч ирлээ. Хүй, чи чинь түүнийг ингэж хэлхийн завлгүй би түүн дээр шуртхийн хурж ирээд гараас нь хөтлөн гүйж эхэллээ. Тэр асар хурдтай хөлийн мөр бүр яг миний ард хэдэн алхамын зайтай сонсогдож эхлэв. Тон хөдөлгүй миний дээрээс нэг жижигхэн битээ дөрвөн хөлтэй этгээд дараа тавлаа. Жэни уурандаа бүр хашгирч урд байсан ширээгээ зөхөж ав. Мотиник химээ махирлаа. Энэ зур бүрч олон бүр хідэн арван хөлийн мөр газар чичгнүүлэн нүргэлэн айсвыг би ухаан алтхагаа өмнө сонсож амжлаа. Айн дундах байшин. Зохиолыг бичсэн орших. Би нүдэ нийлээ. Та зарагдав. Үл танигдах хүчрэг амьтдын хаалга хэмлэх шахам нүдэгч хэмээ. Мөн найзууд юм ойрлолдох. Нэг нэг лүгөө хашралдах хэмээ миний чихэнд бүдэг багтахын сонсогдно.
Тэгэд хамгийн түрүүнд эрүүл ухаан авсан төрүүлж миний чихмийн ухаан орж тэдний яг юу гэд байгааг сонсож эхлэв. Намаг тав. Сүгөө тэнд хүүхдүүд нь байгаа. Чи битгээр охтуу тэнд байгаа. Химийн гэрлийг хаширхад сүхвээ болж үз. Тийш очих гэж оролдвол бид бүгд үхэх болно. Гэхэд оргил ууртаагаар пицта над хараал эцэн гэр бүлийг хэрүүлээ зогсоогоод нааша хүрээ дээр ичтэй. Та хоёр туслахгүй бол бид үхэх нь байна. Яг энэ үед миний нүд дараа нэрүүл ухаан минь орлоо. Тэгээд шууд өндөв. Юу болоод байгааг олчхарлаа. Хаалган дээр тэд ор шүүгээд л хамаг юм аваалсан байхагаад оргил хаалган дээр нэмж том хүнд зүйлс оволж тавих бөгөөд гэрлийн хаалгал үзтгэж сүхэд үнийг барьж тогтоох гэж байдгаараа хичээж байлаа. Харин хаалганы цаанаас нэрэл маш олон хүчрэг амтад хаалгыг эвдэх гэж хамаг хүчээр нүдэж мөрөцгөөж байх бөгөөд аз болж энэ хаалга хужаад хэгцэн ямар дэгэн ухш биш. Дээр үйн жихэн орос чанараар хэгцэн урлагийн бүтээл байсан тул тэм аимшигтай хүчтэй цохилтуудаас гайгүй өнгөрч байлаа. Үнэхээр яг хаалганы чанараас л болсон байх. Өөр ямар нэгэн орчин өнгөрч нэрлэгддэг үзэсгэлэнтэй хог новчнууд байсан бол аль хэдийнэ хэмхэрч бид тэр цаана байгаа үл мэддэх хүчрэг амтны хоол болох байх. Одоо л би өөрийгөө ямар аимшиг дунд байгаа ам наан там хаалганы сайхан байгааг ойлгоо. Иргэд асар их айц миний дотор хөрмөлдөж би хаашаа ч хөдлөж чадгааргүй болжээ. Энэ амьтад. Энэ одоо. Энэ хаалгыг хэмлэж орж ирээд л намайг бас биднийг хитгэн хэсэг тасаж хаях болно. Ямар ч амьдралгүй, ямар ч мөрөөдөлгүй. Ингээд л дуусчих байсан юм гэж юу? Хизээч сэрч чадахгүй, зүутч байхгүй. Зүгээр л унтаад өгөх. Зүудж байхгүй юмталт. Зүгээр л байгаагүй мэт өнгөрдөг. Унтаа цэрэгэд бүтэн нэг шин юуч тохиолдоогүй мэт алга болчихсон байдаг. Харин энэ удаа энэ зүудгийн унталт нэг шин нэг жилч биш. Үрд өргөжлөх болно. Би үрд алга болох болно. Энэ хаалга удахгүй өвдрөх нь. Энэ хаалга удахгүй өвдрөхэд бид ингээд л үрд алга болох нь. Тэд миний хоолыг яг л халуунаа гих шиг болгоод өм хацаж орхино. Миний гиз доторхыг гаргаж ховтглоо итнэ. Гисэн ч мэдэхгүй. Учир нь аль хэдийн мөнхийн зүудгийн ойронд автсан байх болно. Одоо ингээд л хөвгөн. Тэд хитрхи олуулаа. Хитрхи хүчтэй байна. Тэд хаасаагүй байна. Товшгийч. Тэр үнийг хаасаагүй байна гэж хэлсэн. Тэм хаалганы цаана үнэхээр олон амьтад байгаа нь цохилтоос нь мэдрэгдэж байв. Хэдэн арв уу, хэдэн зуу юу? Аль нь ч байж болно. Цон хаалх хоёроо ахаад нэмж битүүлэх юмгүй болсон оргил эргэн тойрноо харж орж байснаа над дээр ирээд намайг унталмын цохоод ав. Тэгээд дээрээс нь тонгоон замдж. Энэ ямар... Энэ ямар новшин болоод байгаа юм бэ? Оршихо, чи биднийг хааш наваад ирвэ? Химийн хашгирлаа. Би ч гэсэн түүний нүрэлүүн цохоод ав. Миний цохилтоос болж тэр аригш манран ухрахад би босч ирээд. Би мэдхгүй. Би мэдхгүй мэдв. Бүх зүйл тэр хараал ицсэн өлгчнгөөс болсон. Тэр гихэл биднийг ийш нь авчирсан. Бас чи. Бас чи өөрөө энд ирсэн мэт дээ. Чи бүгдийг нь мэдж байсан мөртлөө тэр хоёрыг нааш нь аваадсан. Тэгээд халуун өвччихсэн. Мөнхөө. Мөнхөө. Миний толгоонд тийм нэг найз минь байсан гэх дурсамж одоо л нэг орж ирв. Тэр ч гэсэн одоо халуулчихсан биз. Тэгэхэр чи өөрийгөө л буруутгах. Энд ирсэн сонголт чинийх. Чи сэжигтэй гэдгийг нь мэдж байсан. Гэхдээ тэр чимээгүй болов.
Харин би сүхгүй гэрлийн хоёлоо гарч гэрлийд хандж ин хэллээ. Би чам зүудний хатгаа өчнө ярьсан баха. Бас хоёр охин ч болохгүй байна гэдэг чи мэдж байсан. Тэд хараалдсан шувууг амдаар нэдэж байхад чи тоогоогүй. Бүр намайг ажилгүй амтаар нь дуудаад чимээгүй болгосон байха. Тиймээс чи ч гэсэн битийг гомдлоод бай. Одоо өгтө чинь байхгүй болсон. Айгүй бол тэдний нэг болоо биз. Одоо бүх зүйл өнгөрсөн гэрлээ. Гэхдээ оргил тийм ээ түүний зөв. Оршихыг алгаа шахсан тэр амтныг бит гарсан. Тэр золоо мөн байсан. Үгүй золоо биш байсан. Тэр гачи амт яавч тэр хөөргөө охин байх учиргүй. Охинтой ч найдлахын ямар нэг өөр юм байсан. Амшигтай хурдан яг л амтын шиг хөдөлдөг. Тэр оршихыг өмцөн мацгаар дайрж байсан. Тэр үед орших намайг аварсныг ойлгоод би ч гэсэн тэр амтнаас оршихыг салахын тулд өшгөлсөн. Тэр надлуухан хаад архивсан. Тэр хоолой үнэхээр амшигтай сонсогдож байсан. Бид хоёр сонссон. Тэр хоолой хүнээс гарах хоолой биш. Тэр бол ямар нэг өөр юмних. Гэж сүхээ үгээгүй зэв. Гэрлээ өвдөг сөхөрлөө. Тэр сөхөрчээ. Тиймээс чи бидгийг хашгиж гоох чадав. Одоо тэгж хашгирч хэрэлдэж муудалцах цаг бидэнд байгаа билүү? Тэглээч бидний хэрэлдсэн ч юу ч өөрчлөгдөхгүй. Эннээс хойш би бүгдэнд нь хандан ярьж эхэллээ. Одоо бид яаж хийж байгаа амьдулдах ёстой? Эндээс гарах ёстой. Дэхийн тулд бид нэг нэгэндээ итгэж хамтдаа үнийг хийх гэж оролдох хэрэгтэй байна. Гэж хилэнгээ таасны болонлоо тойрч харж байгаад. Чи сонсож байна уу? Чи биднийг харж байна уу? Бид хамтдаа амьдүлдэх болон заа юу? Бид хамтдаа эндээс гарах болно. Гэж хашгирлаа. Гэтэл гинэтхэн нэгэн дуус өгчөөр байшин дүүр нэгэн хоолой цууратж эхлэв. Энэ мэдээж өнөөх эмэгтэй байлаа. Сонслоо залуу минь. Чи хөөхөн зэрэгт юм гэж. Ийм нэг кино шиг үзэлбэр энэ шоуны бусад дугааруудад тийм ч их тохиолдод байдаг юм шүү. Яг одоо наа чи чиний дэргэд саний хэлсэн болгоны чинь сонсоо сууж байсан ч болоосаа гэж бодогдож эхэлж байна. Хичнээн хэр хүний нөмөр нөлгийг мэдрэх байсан бол. Ямар новшин болоод байгаа юм бэ? Фух, ямар гайхалтай асуулт байна. Шоуны дугаар болгоны нэг хэсэг дээр ийм асуулт сонссоор би бүр засгаж бүцлээ. За яахан, хариулахаас. Чиний гаршигтай шоуны үлцэгч болоод байна. Чиний дугаар тав. Гэд хэсэг чимээгүй болов. Бид гурван хэнийг шүүж дуурсангүй. Энэ хэсэг дэвшлийн хүмүүс ямар шоу? Гэх мэтэр асууш намайг хараалаад болдог. Тэднийг тийм новшийн байдал орсон харах надад үнэхээр таалагддаг шүү. Харин та нар шийдтэй юм гэж. Энэ бол шууд засал бөгөөд дугаар болгон дээр хэн сайд болон цэвэр өчнө болж бооцоо тавьдаг дарк вебийн бяцхан шоунд нэг. Тэр оргил гэх шалган залууг хэлсэн мазохист гэх нэр төвийн хамаарах хүмүүс бол манай хөлөгсөгчд. Тэр та нарыг өвчнөдөө тарчлах хэрхэн үүзээг найц нөхөд хана гэрээг өөрхөн хүмүүс өгөөж болохыг эцэст нь зүгтэж явсаар хэрхэн найдвар тасаж өгөхийг чинь харах дуртай. Үнийг хүмүүс яхан таашихгүй байх билээ. Та нар ч гэсэн үнийг таашиж хэрэгтэй. Хизэнийн цагт би өөрөө ч хүртэл шоуны оролцож байсныг хот. Энэ таашаал та нарыг дахин шинээр төрүүлчихч магад гэдгийг хэлгээд таатай байна. Ялангуяа өнөөдөр их бүх чиглэлтэй байх бололтой. Энэ удаагийн хөгжил үнэхээр хүчтэй.
Одоо хүртэл хаалгач нь үзээр л байна. Энэ хаалгач нь бараг минут гарагийн дараа л хэрэггүй болгоно. Хурдхан шиг зүв сэтгэхгүй бол та нар бүүдгүж шоу мөн ялгчгүй болгон байна шүү дээ. Та нарт гэж сануулхад нэг л хүн гарах ёстой шүү. Эсвэл өөрхөн ч амтгарахгүй. За тэгээд ялган нэг нь амжилт гэсэн. Тайван байж гурван мүч бүрийг таашаараа гэж хэлмээр байна. Энэ хараал эцэг эсгэлэн тоглоом кино биш шүү. Нэг ч нь дамжилтна. Эсвэл бүгд хүн. Оршоо, би чиний уулыг хүлээгээд л байгаа шүү. Гээд дуун тасран. Бүгд чимээгүй боллоо. Хамгийн тэнэг нь хинч түнээс өөрсдийг эндээс гаргаж өгөхийг амд үлдээхийг гуйсангүй. Бид нэг бол зөрөхтэй, нэг бол зөвхөрсөн. Юу хийж чадахгүй гэдгийг ойлгосон. Сүүлийнх нь байх нь юу л бол? Хидэгэр цонхны урд нэлийн хитний юм тавьсан ч завсраар нь сарны гэрлэр хаалга хэрхэн махиж тэдний урд чөргөн харнууд онгорхоо хаалганы завсраар саралцаж байгаа харж байв. Ямар тач айлын чогтуудих биш. Өөр ямар нэг юмних. Өөр хүн шиг харагддаг ямар нэг юмнуудих. Бид бүгд өвдөг сөхөрцгөө. Одоо бүх зүйл өнгөрсөн. Хаалга одоо эвдрэх гэж байна. Цонхоор гарлаа гэхэд машин байгаач. Тэр юмнууд хүмүүсээс хурдтай байх гэж яаж байна? Бид тэд нартай задгаа талбай тааралддаг юм бол тэгээд л дуусаа гэсэн үг. Химийн оргилыг хилэгтэн анзаарвал нэрэл тэдгээр амьтдын гар найс цааш тэмдрэхдээ яг л хорхоо шиг огцон огцон хөдлөж байлаа. Бид нарт ямар ч зам байхгүй. Биднийг хамгаалах ямар нэгэн саад дотор байхгүй бол эсвэл бидний хаан байгаа мэдэхгүй бол намаг ингэж хэлж байхад Женегийн хэлсэн тэдний мэдрэх үнэд хүнээс ялгаагүй. Гэх зүйл санаанд орсон ба миний толгойд нэгэн санаанд оромгүй хачин төлөвлөгөө орж ирсэн юм. Манайха надад нэг санаа байна. Ганцхан минутын дараа цонх гарах чимээ цонхоор хэдийн төсхийд л унах яг энэ мөчөд тэдгээр амьтад хаалгыг химих цохон орж ирлээ. Тэд хаалгаар орж ирэхдээ яг л аалт шиг дөрвөн хөллөн тал бүр тийш шал хан таазаар орж ирж байв. Заримд нь дөрвөн мөчнийх нь нэг хоёр хэсэг байхгүй байх бөгөөд сэгсээсэн урт өснөдөө унжуулан сэг болсон нүрээ халахлах ажээ. Нүр. Тэдний нүр нь үнэхээр аимшигтай сэглэдэж хүн архийн эцсгүй болсон байлаа. Тэдний хөдөлгөөн үнэхээр л хүмүүн бусын хөдөлгөөн байв. Тэд хүн биш байлаа. Тэд эргэн тойрны өрөөний тодорхойг нэг нэгэнгүй шинжлэн харж байлаа. Тэд биднийг хайж байв. Гэтэл хаан шалах. Тийм олоолаа тэдний хайж байсан ч үнэхээр ямар нэгэн шинж тэмдэг олж чадахгүй л байв. Харин тэр дөрөв тэднийг өөрсдийн нуугдсан газараас сэмэрхэн харж хаалгаар гарах мөчийг анаж байв. Эсвэл хаана байгааг мэдэхгүй байв л. Тэр гурван над руу гайхан гарлаа. Би тэр гурыг гараараа тохин дуудав. Тэд над л үл мэдэхэн сонсоор хэмжээний хангалттай ойртлоо. Тэдний мэдрэхүүнүүд яг л хүний шиг гэж надад хэлсэн. Тэгэхээр тэднийс зүгээр л нуугдчихж болно. Хэрвээ биднийг олохгүй бол тэгэл л яваад өгнө үз. Энэ хооронд бид нарт тэднээс сухтаж машинтаа хүрэх боломж олгох байх.
гэж би аль болох чимээг биллээ. Яг шивнэт байгаа юм. Гэж түрүүнээс хойш чимээгүй байсан уг дүүцөөдөө сүхэ надаас асуухад би яагаад гэвэл тэд оюун ухаантай байж магадгүй. Тэдний дунд сэнгэгч байх. Тэр амьтан бид нараар аль өдрөөс хойшлоглоод байна. Тэр сэнгэгчэд биднийг айлгах тамлах шалтгаан байна. Эсвэл зүгээр л таашаал авч байгаа байх. Зайлнж байлаа гэсэн. Тэр эдгээр амьтдуудыг өдөртөж байна. Энэ амьтад яагаад зөвхөн шүн гарч ирв? Заа яах? Тэд наранд байж чаддгүй юм байж. Тэгвэл яагаад шүн болсон ч гэсэн бид нэрлүү дайхгүй байв? Энэ амьтад бид нэрлүү ямар ч ухамсаргүй амьтан шиг дайрч байгаа ч тэр сэнд гихч яагаад ингэж гарч ирсэн нь энэ байшинд ирснээс хойш бид нэр тохиолдсон зүйлс. Тэгэд оргилыг яагаад энэ байшин гэдгийг мэдэж байсан нь тэд яагаад зөвхөн одоо л дайрсан нь тэднийг тийм ч ухамсаргүй амьтад биш гэдгийг хэлтгэж тэр сэнд гихч үнэхээр хаан ихтэй байгааг бид нараар тохоорхоод байгааг хэлтгэж байна. Энэ бол гаралтдсан шоу гэдгийг тэр Жэнийг гихч өлөгч нь биднэрт хангалттай баталсан. Одоо харин тэр сэнд гихч итгээд бид нараар тохоорхож биднийг үзэж байгаа тэр навшнуудын багтаавыг хангаж байна. Бидний зүгээр л тэдний тоглоом болгож байна. Магадгүй зүудч гисэн тэр хараалайцсан тоглоомынх нь хэсэг байх. Хүн шууд ирээдүгээ зүудлчих нь. Хүний зүудэнд хүснээр харагдуулах боломж магадлалыг би мэднэ. Харин тэд аль хэдийн хэрэгжүүлсэн юм шиг байна. Тэгэхээр бид бүр анханасаа л ишээрх байж. Тэд бүгдийг бэлдсэн байж. Отом бол бид зүгэл хэрцсэн бах. Тим өргөлөө. Гэж би өргөлөөс асуу. Тэр бүр гайхаж өргсөн байлаа. Би ч бүр өөрийгөө үл мэдэг гайхаж байв. Гэхдээ юу өнгөх мантай. Би өргөлийг замдаж аваад. Чамайг ямар хүн гэдгийг би багаас л мэдчих байсан. Чи бол хөөх ухаалаг чивчгчэн залуу. Бидний хоёрын хооронд юмд хутгаа хангалттай зүйл өвш. Гэхдээ чи энд яг одоо бид нартай тоглохоор зөрөхтэй нэг юм биш. Чи үнэндээ ийм болно гэдэг мэдээг үзтээ. Чи зүгээр л энд халууна мөнхөө эрэг авчрах ёстой нэгэн байж. Тэр чамд худлаа хэлж мөнхөсөн. Сэжигтэй гэдгийг гадарлаж байсан ч чи зөвшөөрсөн. Бидний бүгдийг нь энд хоноох үргээ хөөрхөн биелүүлсэн. Ямар юмнийхэн сонин, ямар юмнийхэн наавын ирээ байх вэ? Энд үгүй ярьж өгсөн юмхтэй тэр их үзэсгэлэнтэй байгаа. Гэхдээ ямар хорон өлөгч юм гэдгийг чи мэдэж авлаа. Одоо гарамсаж байгааз. Гэж хэлгээд оргил толгой хутаалган байж үлэгнэн. Би мөнгөнөөс нь татгалж чадаагүй. Намайг хүчлэр. Би. Гэж хашигчих гэж оролдонгод би аман дээр нь дарна. Чи ямартай ч үйлж байна. Үхэн гэдгийг мэдээд айж байна. Бид бүгд айж байна. Би та нарын цөхрлийн нүдийг харсан. Тэгэхээр ядаж л энд байгаа дөрвөн хүнийг айцтай. Нэг зовлонтой гэсэн үг. Энэ дотор өрөвч байхгүй гэсэн үг. Гэхдээ одооноос бүх зүйл эргэлзээтэй байх болно. Бид хамтдаа байх хэрэгтэй нүнэн. Гэхдээ бас нэгнээсээ эргэлзэж байсан дээр байх. Ийм хэмжээний шоу зохион байгуулсан нөхдөд үнэхээр ухаантай юм. Гэж хэлгээс сүхэ надаас асуу. Тэгээд бид юу хийх ёстой вэ? Хийх юу байх вэ? Эхлээд энэ өрөөнөөс ямар нэг арахаар гарна. Сэнд гівч дээр итгээд эсвэл өөр хин нэгэн зөв зөв байсан хүүхдүүдийг тийм болгосон. Тэгэхэр биднийч тийм болохыг үгүйсэхгүй. Түнтэй. Тэгэд бас өөр хинтэй ч таарахгүйгээр явсаар яаж игээд өглөө болгоно. Одоо ганц өглөө хүртэл тэсэх бидний амьд үлдэх магадлал хамгийн өндөртэй байх боломж. Яхад маш юм биш гэж. Химийн сүхэн надаас сахин асуу.
Тэд миний зүгээр л машин суулгаад цугталах чинь гэж юу? Гэхдээ юмыг яаж мэдэх вэ? Машин ажиллаж байж магадгүй. Тэгэхээр хамгийн түрүүнд машинаа унаад явах гэж оролдож үтсэн ч болж байна. Гэхдээ тэнд биднийг хотож байвал яах вэ? Тэгэхэд л тусаа. Тэгэхээр өглөө болтолт эсвэл бидний амьд үлдэж болох хамгийн өндөр магадaltaй боломж байгаа юм. Шоуны дүрмийн дагуу өглөө болтол нэг оролцогч дэсэж үлдвэл тэр нь амьд гарах боломжтой гэсэн үг. Тэд биднэр дээр магадгүй хүн нэг бүр дээр бооцоо тавьсан болохоор тэд бидний нэгийг л амьд үлдэх байх. Готрох хэрэггүй дээ. Сайхан талаас нь харах хэрэгтэй. Бидний ядаж нэг амьд үлдэж болно. Тэр хүртэл бид хамтдаа тисч чадах нь амьд үлдэх цорын ганц зам. Ганц хөндөөс мултрах гэж оролдох нь амьд үлдэх боломжийг өгсөн багсах нь. Амьд үлдэх боломжийг ихсэх ганц зүйл бидний хамтын ажиллагаа. Нэг нэгээ золиосож ганцаараа амьд үлдэн гэдэг чинь бүтэхгүй. Хамтдаа байж нэг нэгээ авраа хамгаалж, нэг нэгээ харыг тааж, хамтран ажиллаж боломж өсөх нь магадгүй зөвхөн чи өгөхгүй. Эсвэл чич бид нар ч бүгд хамтдаа өгөх үү? Гэх хоёр сонголтоо тулгарх үед арай ухаантайгийн сонгож байж л энэ шүнийг даван гарах боломжтой. Тэд бидний сонголоо бас хүчтэй. Гэхдээ тэд бидний юу сэтгэж, юу хийж чадахыг мэдэхгүй. Бид үүрээ гинтийн бэлэг барих болно. Өнөөрийн шоу онцгой болно гэж тэр хэлж байсан. Бид тэднэр жинхэнэ онцгой бэлгийг барих болно. Гэж хэлэн үгээ дуусгах үед хаалга мөн наагур тавьсан зүйлс одоо хэдхэн секунд ч тэсхэргүй болжээ. Бид нэр цаг алга, нухтацгай. Гэж би жаахан багта хөлбөмбөг мөнгө тоглохтой ашигладаг байсан тохионы хэлээр ярьлаа. Бид Тинтэн аймгийн Дархан сум гэдэг тэр жижигхэн хэрнээ ширин өрсөлдөнтэй газарт жаахан байхдаа нөгөө багуудаа тактикаа мэддэгч хожигдохгүй тулд тохионы хэл ашигладаг байсан юм. Аа бас одооноос ингэж харьцах болно гэдгээ ч ойлгооллаа. Бид гурав нуухдах газархаа. Тэгэд ашгүй нуухдах газар ачвалж яг нуухдахын даваа тэр дөрөвд хүн болох сүхэ мэн байхгүй байгааг би анзаран эргэж харвал сүхэ цонхны наагаар тавьсан юмнуудыг болгож байх бөгөөд над руу эргэж харан миний бүлтэрлээ гайхсан нүдний хариуд чи сайхан эсэ өгш. Яг одоо би зөв сонголтыг хийж байна. Эхнийг нь гарч андаарай. Түүнийг минь заавал амьд үлдэх ёстой шүү. Гэж хэлгээд гэрлээ. Үгүй. Химийн хашгиран босч ирээд сүхийг тэрх гэж оролдоход оргил түүнийг нам цохиж унагаа хаад барьж явсан шүүгийн дотор ороод хаалгаа хаалаа. Сүхэ бит хоёр эцсийн удаа нэг нэгэ харан тохилцсон. Цээж рүү нэгэн аимшигтай зүйл голгож ороод гацаж орхих мэт мэдрэмж төрж би өөрийгөө барин өөр нэг шүүгийн дотор орч нуухдаг. Удалгүй цанга арах чимээ. Дараа нэг газарт нэгэн хүн юм түлхээд л буух чимээ гарч мөн удалгүй хаалган гоох сонсогдлоо. Үнэхээр юр бас аимшигтай сүгнүүд орч ирв. Тэдгэр сүгнүүд бидний хайж эхэллээ. Энэ маягаараа тун утахгүй биднийг олгоно. Гэтэл хүний дуугар. Үгүй. Огтхон ч хүнтэй адил биш. Ямар нэг ад читгэрийн дуу сонсогдож эхлэв. Та нар хаана байна? Энд нуугдаж байна уу? Нэг ч нэг одоо хоолгоо та сэмдүүлж хэлж байгаа. Үлсэн энд нуугдаж байгаа юм биз дээ. Хүүхдүүд минь та нарыг туулахгүй болох юм байна шүү. Та нар биднийг шулуух хөлгсөн үү? Тэгээд өөрсдөө энд нуугдацгааж тийм үү? Ингэнэ гэж сансангүй шүү.
Яг энэ үед нэгэн дөрөн хөлтэй этгээд миний нуугдаж буй шүүгэн дээр гараад ирэх нь тэр. Хаалгыг онголгох нь. Гэтэл яг үнэд тээр дээр хідэн амттай бахирлтан үзэлцэх сүхвийн хаширх туу. Үгүй, ганц сүхвийн хаширхч биш. Мөн өөр нэг хүнийч хаширх туу. Дуулдаж тед нартай зууралтан тэмцэлдэг чимээ араараасаа гарч эхэллээ. Дэгсний туу удахгүй оргилын машины моторынх нь өнгөлсөн дуугарч нөгөө хамтад шүүгэрлүү анзаархаа болох нь тэр. Үүний дараа Монцол болснууд нэрээ зүгтчихлээ. Бүгд араас нөхөө хэний зүгтлэж болохгүй шүү. Гих дуугарч тушаал сонсон сүрэг хөөлрөлдөн цонхоор гарцгаалаа. Нөгөө хачин муха чөтрийн хоолойтой этгээд ч хашгирсаар араас нөхөө. Тэгээд чимээгүй болов. Гэхдээ одоо ч тэнд хинж байхгүй гэх баталгаа байхгүй. Үүнийг мэдэх ганц л арга байна. Би шүүгнийхээ аргыг хаажмаар нийлээ. Ямар нэг чимээ тулцсангүй. Тэгэхээр нэг их харвал хинж шалах. Намайг шүүгнийхээ аргыг нэгийг сонссон оргил гэрлийн хоёр ч гэсэн гарч ирэв. Гэрлийн ухаан алдсан хэвэр байсан бөгөөд оргил түүнийг сэрэлээ. Гэрлээ ойлгох гэж оролдсон ч оргил түүний амийг даран зүгээр дэ сүхэн үнгэр сүхэ дээр байж тэд машина цутчихлаа. Одоо хідүүлэл амт гарах болсон гэж хэлв. Гэрлээ багтарч өөх гэж байсан ч сэтгэл нь одоо л нэг тайдгарсан бололтой айжуухан нүдэнд байлаа. Харин би сүхэ татарах. Араас минь өвхөс санаа зовхон ч байхгүй байх нь. Яагаад тийм гонгтэй гэдгийг одоо л нэг юм би ирээ амсаж байх шиг. Тэгээд толгоогоос ихсэрэн бодлоосоо салан эндээс гарцгаая гэж хэлв. Түрүүнээс хойш тэднийг ажиглаж байсан үзэгчд тэр гурыг өрөөнөөс гарч явахыг хараад бүр гайхаж хоцорсон бөгөөд харин Жэни тааламжтайгаар мушилцсан Ирэх бүү бас далаа бүү янд гэж чи надад үнхээр таалагдчих байна шүү оршоо. Чи миний сэрлийг хөдөлгөж байна. Уруул минь энэ бие минь бүхэлдээ чамайг хүлээж байна. Химээ амандаа өгөллөө. Бид гурав өрөөнөөс гарan хаашаа чим мөлхөн тун удаанаар хав харанхуйд нүдэн дасч хаяа хаяахан эргэж харвал дөнгөж сайхан болсон тэр бүгд гинтийн зөөс нөгөө эрийг мань хангалттай их бүр ухаан самархан дайтай болох хүртэл цочирдуулсан байв. Тэд энэ цочирлосоо гарч чадахгүй тайвширч чадахгүй нүдэн бүлтрэх шахам амьдад салганан жижирсээр ийш тийш гөлөлдсөн миний араас салахгүй дагана. Гэрлээ бүр нус толимсэндээ хутгалдаж гүйтсэн бөгөөд нүдэн бүлцэтлээ гавдаж үссэн сэгсэж хувцсан урагдсан байсан ч энэ бүхний өөрт нь ямар ч хамаагүй болжээ. Юн ийм юм анзаарах. Эсвэл одоо магадгүй ямар нэгэн сэтгцийн өөрчлөлтөө болчихсан байх. Угасаалт гэж харагдаж байна. Аргач хөөцтэй. Хизэч дохоно гэж бодож байгаагүй юр бүсийн аимшигтай нүд болсон. Бүр юр бүсэн шүү. Хоёрын хоёр охин нь тэр нэг юмны нэг хэсэг болчихсон. Нөхрөн сайн нүдэн дээр нь тэр аимшигтай богнуудад төгөгдөд алга болсон. Бараг энэ зэрэгт яваан л их юм. Харин оргилын тухайд надаас том бийтэй юм амаараа илүү бүсгийн тэнгэртэй өөртөө ихтэй энэ хиймэрлэг залуу. Одоо бол тийм ч хиймэрлэг харагдахгүй байна. Зүгээр л өгтлөө айчихсан том бийтэй бяцхан жаал. Ийш тийш гөлөсөг тэр бүлтрэх шахсан нүднээс нь ойлгомжтой харагдаж байна. Магадгүй өмдөндөө сарчихсан ч хэмээр. Төнийг дормжсэн юм шиг. Тэр бүр хинч гарсан тэгж л харагдана. Харин миний тухайд
өөрийнхөө дотор мэдрэгдээд байгаа энэ мэдрэмжийг би юу гэдгийг нь ерөөсөө ч ойлгохгүй байна. Яг л ямар нэгэн догтлол шиг, ямар нэг авгаа зүйлийг нээчихсэн юм шиг, эсвэл өөрөө тэр авгаа зүйл нь болчихсон мэт хачи их догтлсон мэдрэмж. Мэдээч би үхтлээ яж байгаа нь үнэн. Намайг хизээч хаанаас ч нэг оруулан гарч ирээд халиунаг яасан шиг миний хүзүвч гэсэн тас химлэх болно гэдгийг би мэдхийнтэй тэр мэдэж байв. Үүнээс би үхтлээ яж байгаа минь үнэн. Болсон бүгд бас хоолоогоо таслахч үсэн халиуна миний нүдэнд харагцсаар л байгаа. Гэхдээ би тэр хоёр шиг болоогүй. Би чичрээгүй. Оюун ухаан минь сарвалхан, бас эрүүл ухаанаараа өөрийгөө өдөртөж чадах үед өөрийгөө мөн өөрийн айцаа барьж чадаж байна. Ухааны тухайд бол бүр ч илүү бүр шатаж байгаа юм шиг, эсвэл цэцэг шиг дэлбэлээдж байгаа юм шиг хоёулаа ч байж болно. Ямар нэг чухал зүйл нээгдэж тэрүүгээр нь ямар нэг сайхан зүйл урсан орж ирж, тэр сайхан зүйл намаа хурдан зөв сэтгэж, ямар ч хамаагүй илүү тайван байх боломжийг өгч байна. Үүнийг би таашаан. Яг одоо жоохон хачи нэмсгэл миний нүрэнд тодорч байгааг би мэдэрч байна. Дотор байгаа мэдрэмж намаа хизээч хизээнээс илүү амд байлгаж байх шиг. Үхлийн ирмэдэр байгаа хэрнэ. Яагаад юм бол? Магадгүй үхлийн аюултай зүйл хийдэг хүмүүс энэ мэдрэмжийн донтдаг учраас л хийдэг байх. Мэдээж үхэх магадлал өндөр. Цөндөө олон хүүхэж байсан гэсэн ч л хийдэг. Энэ мэдрэмжийг тун цөөгөр тайлбарлавал маш хүчтэй аимшигтай дарамт шахалтанд орох. Жишээлбэл үхлийн ирмэг дээр ирэх ч юм уу. Ямар ч гарцгүй байдалд орох тэр үед амь мултрахын тулд хүний дотроос гарч ирэх хүч. Надад мэдрэгдэж байгаа зүйл нь энэ л байх. Тэгэд миний дотор нуугдж байсан ямар нэг зүйлийг гаргаж ирсэн. Одоо яах вэ? Гэж оргил надаас асуун миний бодлыг тасалдууллаа. Би зогсон эргэж гарлаа. Үнэн дээр яах тухай надад ойлгохтой санаа байхгүй байсан юм. Гэхдээ чахан эргцүүлсний дараа би яах ойлгов. Одоо юу? Эхлээд тэр дүрийг чамд яг өөрийгөө Жэни гэж танилцуулсан тэр үзэсгэлэнтэй эмэгтэй ярьж өгсөн эсэхийг л мэд хэрэгтэй байна. Чи өөрөө зохиосон уу? Эсвэл тэр эмэгтэй чамд тэр дүүгийг ярьж өгсөн үү? Гэхдээ тэр бүр гайхаж орхин тэнэгтэж гүйтсэн харцаар над руу ширтэв. Алуу хурдан хариулаач. Бид нарт одоо үсрээд л 5 минут байгаа. Энэ бол дэд зүгөө барьчихад эсвэл хот руу алдчихад эргээд бид нар л ирэх хугацаа. Гэхдээ тэр нэгэмсэхээ орж ойлголоо. Тэр хэлсэн үнэ. Надад тэр төхөгийг тэр эмэгтэй ярьж өгсөн. Яг зөв. Чи түүний хэлснийг нэг нэгэнгүй бид нарт хэлсэн мэт дээ. Тийм ээ. Тэр эмэгтэй нэг ч төхөгийг гажуулт болохгүй ярьж өгөрөө гэсэн. Энэ бүхэн шоу гэдгийг надад хэлсэн. Гэхдээ ийм аимшигтай биш. Зүгээр л бяцхан хүн байлах шүү. Энэ тийм ч таатай санаа биш гэсэн ч мөнгө хэрэгтэй байсан юм. Би одоо болно. Миний нүрэнд инээмсэгэл тодром. Тэхэр тэр эмэгтэй бид нарт анханасаа л сэжир өгсөн байж амьд үлдэх боломжуудын сэжирүүд. Тэгэд чи юу гэдэг юм бэ? Химийн гэрлийн аримын бүдүүлгээр бас айж гүйтсэн, зөвхөрч гүйтсэн хөөрхөлтөй хоолоогоор таслав. Төний урссан нүрний будаг хавцснууд нь үнэхээр ойлгохтой харагдахгүй байна. Өдрийн намаа хэлэх үгүй бол цагнаж үгээр ицсэн юм ихтэй одоолов тэгж харагдахгүй байна.
хөөрх юмд миний дургуурч та нарт олигтой санаа байхгүй бол битгий яриа туслаа тай. Юу н ямар ч амд өрөлдөх олигтой санаа байхгүй бол миний үгийг л даг. Бүр хэлбэртгүй шүү. Хэлснийг минь нэг нэгэнгүй ойлгож нэг бүрчлэн хийх хэрэгтэй. Одоо харин араас тахад явцгаа. Гэж хилээд өргөжлүүлэн өөрийн зүг гэж таамаглаж байгаа зөвлөө явлаа. Тэр хоёр миний араас яг л нохоо шиг эсвэл хөөх шиг даган яваа. Гэхдээ би тэднийг тулсан цагт юу чихэд бэлэн болсон. Зөвхөрч гүйдсэн найцыг нуруугаараа дамжуулан мэтрэх шиг болж эвгүйтэл намайг тэдгэр богнуудлууд үлгчгээд цухтахад бэлэн болсныг нь ойлгон жаахан тайвшруулахар шийдэн бодсноо ярьж эхлэв. Тэр вэ штэ. Тэр хүүхэн зорны талаар үгэлсэн. Хинч цухтаж гарахын аргагүй. Мөн олж орохын аргагүй цаар. Хэрвээ тэр түүхүүнэн оргилч тэр эмэгтэйч тэр дээр нэмж цохоогүй бол энд хаанахтай зөөр байгаа. Хэрвээ олчихвол дотор нүглийн хүртэл нуугдаж болно. Амд үлдэх боломжийн тухай нэг сэжвэр. Гэхдээ чи тэр зөөрийг орой хүртэл хагаад олоогүй үсттэй. Одоо олдно гэж юу? Яаж олох гэдэг вэ? Бүтгүй мэрж байгаа юм шүү. Гэж гэрлээ. Мөнлч чичирхсэн хоолоогоор асуу. Харин би мөн л ууртай хоолоогоор. Одоо хүртэл надад эргэлзээр байгаа мó. Өглөө хүртэл зайч байна, лайч байна. Бүр хідэн арван лай байна. Биднийг өөр өрөөнд нуугдаж эсвэл ойроо гарц цогдох гэж орлоо гэхэд тийм зэргийн хурд биднийг ядах юмгүй бариад авна. Бас сайн анзаарсан биз дээ. Бидний тэр өрөөнд байхад тэнд бүх бүгнүүд байгаагүй. Доор сүхэг отож байсан. Тэгэхэр тэд биднийг угаасаа хаа сайгүй отож байгаа гэсэн үг. Одооч биднийг хайгаад айгүй бол энэ байшин дотор ч гэсэн үлдээд биднийг хайж байх магадлалтай. Хаан ч хотоо байж мэднэ. Тэгэхэр гарц цухтна гэж санах ч хэрэггүй. Анхаарлыг нь өөрслөгөө татгаас хэтрэхгүй зүйл. Бид тэр дорол баригдана. Одоо энэ цөхөө шиг зөрөгтэй хүн байхгүй болохоор тэд биднийг олоод хаалга цөм өшөглөж орж ирээд бидний хэдин хэсэг тасчих шаях нь цаг хугацааны л асуудал. Тиймээс одоо бид зөрийг л олох нь чухал. Айлглагш. Тэгээд тэр зөрийг бид яаж болох юм бэ? Байшингаар нэг хайх юм уу? Тэд одоохон хүрээ дэрлэл шүү дээ. Тэгээд чиний хэлснээр бид энийг өрөөнөөс олоод л энэ тухай надад их сүртэй санаа алга. Гэхдээ байшин бүхэлд нь нэг ч шаардлагагүй. Ер нь хайлтын өрөөг багасгах талаар л. Юу гэхээр бид байшингийн хоёр дахь баруун талын гурван зэрэгцээ өрөөнд амарч байсан. Халууны хоёр давхрын зүүн хэсэгт. Халууны хоёр давхрын зүүн хэсэгт байх нойлын өмнө өцгөн шаху байж байхдаа халуулсан. Яг энэ үед надад мессеж ирсэн. Бидний бүгдийг нь харж байгаа гэж хэлсэн тэр эмэгтэй. Тэгэхэр тэд дөнгөж гарч ирж байсан гэсэн үг. Дөнгөж гарч ирж байгаад хамгийн ихд байшингийн зүүн хэсэгт байсан халууны алуулсан гэхээр тэд зүүн хэсгээс наашаа гарч ирсэн гэсэн үг. Яг гарч ирэх цагтаа гарч ирсэн. Яг л тэр үед охид бүрэн тэдний нэг болсон. Тэгэхэр сэнд гихчээс бусад нь тодорхой цаг хүртэл унтан байдалтай байшингийн зүүн хэсэгт байж байгаад цаг нь болонгууд гарч ирсэн. Тэр үед яг шөнийн 12 цаг болж байсан байх. Халуунаг усанд орхож явхад
цаг шөнийн 12 яг өнгөрч байсан. Гэж оргил миний хэлсэн дээр нэмж хэллээ. Тэхэрдэд бүүнөр нэг газар унтаг байдалтай байж байхад 12 цаг гэхэд гарч ирсэн байна. Хамгийн түрүүнд зүүн хэсэгт байсан халуунаа алуулсан. Тэхэр тэдгэр махсууд бүтэн өдрийн турш биднээс хитгэн алхахын зайтай байшингийн зүүн хэсэгт унтаж байсан гэсэн үг. Гэхдээ сүхэ битгээр байшин гарны хэрн тэнэгтээ ямар ч тийм шинж тэмдэг болж чадаагүй шүү дээ. Бас ч яаж гисэн. Тийм ээ. Наадах ч илцэн. Яг наадах чинь. Тэхэр тэд байшин дотор биш. Байшингийн зойронд байна гэсэн үг. Байшингийн хамгийн зүүн талд байх нууцлаг зойронд. Анда. Чи яагаад тийм ихтэй байгаа юм бэ? Тэд гаднаас ороод ирсэн байж болно шүү дээ. Энд чинь хотын ойролцоо ч гэсэн яг ойр хавьтай бол ямар ч айлхнуур байхгүй байшин шүү дээ. Тэд хаанч нуугдаж байсан байж болно. Газар доор булагдчихсан ч юм уу. Үгүй. Тийм биш. Тийм байсан бол нэгдгээрт тэд нараас шороо өнөртөх ёстой. Гэтэл юу ч өнөртэйгүй. Хоёрдугаарт ямар ч илүү дутуу чимээ дуулдаггүй. Тэднийг шүнд бидний ойролцоо аваач тавьсан байлаа гэхэд тэдний машин эсвэл нэстэг дэрэний духаан нэгтгээс сонсогдох ёстой. Чиний хилдгэр анханасаа булагдсан байсан бол тэднээс олон жилийн дараа ясч үлдэхгүй байсан байх. За яах вэ? Анханасаа булагдсан байсан ч илжирхээгүй савнд авслагдсан байгаа чимээгүйгээр байшинд орж ирсэн гэж бодож болох ч үнэндээ тэд чимээгүй орж ирч чадахгүй. Ядаж хаалаг цонх нээгдэх энийгээр тэрүүгээр явахын тулд хэвээр би лавт юм дулаагүй. Уус юмнасаа болж жаахан зүрмэлэх ядаж байсан ч нэг л жаахан чимээ. Жишээ нь уцсны бяцхан чичиргээ намайг дорн сэрэж орхих байсан. Хоёрч тийм дулааг үсттэй. Тэд үнэндээ хийггүй болохоор гаргаж байгаа чимээг нь бидний хэн нэгэн сонсохгүй байх гэж л байхгүй. Тэгэхээр тэд байшин дотроос л гарч ирсэн гэсэн үг. Гурав дахь шалтгаан нь нислэг тэрэгч бай, машинч бай тэр хавас дулдаггүй. Өөр ямар ч чимээ гаргаагүй байхад байшин доторхыг бүгдийг нь харж байсан тэр юм ихтэй. Тэдний сэрснийг мэдээд надад зурв сэлгэсэн нь зойрон доторх тэдгээр амьтад сэрсэн эсвэл хэнийг нь сэрээсэн гэдгийг хараад л зурв сэлгэсэн гэсэн үг юм байна. Тэд миний зөв гэдгийг хүлээн зөвшөөрчээ. Энэ зур бид нэг ба хоёрдугаар давхар нь таасны орон шатны бариулаар тусгаарлагдсан тансаг зэрэглийнх нь гэсэн хэрнээ дээд давхртаа яг л буудал шиг 10 орчим өрөөтэй. Байшингийн 2 дугаар давхарт хойд талын ханыг нь алан тун чимээгүй. Миний өчүүхэн төдий шивних ярианаас өөр ямар ч чимээ гаргалгүй. Сөөм сөөмөр агсаар нэг л мэтгэд халуунагийн цус нь бодогдсон нүцгэн цогцсны дэргэд иржээ. Одоо эдгээр алхмын дараа давхрын хамгийн зүүн талын өрөөнд хүрхэн. Хаалгын өртөл урт харагдаж байна. Тэндэл цаар байх хэвээр. Гэтэл тэд таг гацаж орхив. Оргил бүр өндийч ирээд халуунагийн нүцгэн нуруунд дээр гараа тавин үйлч гэллээ. Биднэрт одоо хэдэн секунд ч гэсэн хэрэгтэй байхад ингэх нь үнэхээр хэрэггүй зүйл. Залвь өргөлөө. Бид зүүн талын шатнд барагт олчихсан байна. Түүний хэлснээр энд зоор байгаа гэсэн үг. Бид харин тэр зоорыг олж дотор нь нуугдчихвал биднийг олсон ч байгаа газарт нь нэвтэрч чадахгүй.
тэгээд л бүгд ялагч болох болно. Ялагч гинэ гэж гэрлээ гайхаж гүдсэн хологоор надаас асуу. Мөлгөх чимээг нь сонсохгүй болохоор эгээд гарсан чинь гэрлээ доороо хацаж орхижээ. Ялагч гинэ. Ялагч гэсэн үү? Чи юу яриад байгаа юм? Одоо би нөхөрчгүй, хүүхчгүй болчиход байхад ялах тухай бодно гинэ. Чи яаж ингэж? Амаа мэхрэлтэй. Чамаас болж бид өгөх нь байна. Түүний нүд хорслоор дүрчээ. Одоохон намайг алах гэж байгаа юм шиг харагдаж байна. Яг одооноос би өөрийнхөө нурууг анзарч явахгүй бол болохгүй бололтой. Шатны доороос гинт ямар нэгэн дөрөн хөлийн явах амтны чимээ сонсогдох нь тэр. Гэрлээ болон оргил хоёр миний дохиогоор доошо боллоо. Тэгээ сайтар гихч нь анзарч гарвал бүр 2-3 бүг шатаар дөнгөж бидний байгаа 2 дугаар тахвар руу гарч ирээд бидний ха энд тэнд шиншилж эхлөө. Нэг нь ханан дээр, нөгөөх нь таазан дээр. Аз бол шалан дээр хин шалах. Арагшаа харвал нөгөө хоёр маань бүр хөшиж орхижээ. Харин би над руу харах үед нь тохионы хилээр доошо тонгоогод айчих миний араас урагшаа хөтл гэсэн тохоо өглөө. Тэд ямар ч хариу өгөхгүй үзүүлсэнгүй. Юу хөдлөх мантай. Энэ маягаар тэд хашгирч босчгүйгээд эсвэл тэндээ байсаар байгаад баригдаж алуулах нь. Одоохон ямар нэг санаа бодож болох хэрэгтэй. Гэтэл миний толгойд нэг санаа орчроо. Одоо бидний урд хаалга харагдаж байгаа өргөн дотор доошо зойрлоор хаалга байгаа. Би эхлээд энэ хоёрын доогоор гарна. Гарчгаад шатлуу ямар нэг зүйл шидээд тэднийг араас таган нэг давхар руу буух оронд та хоёр нааши харахур дараа гүйж ирээрээ. Би хаалга онголгож өгөх болно гэж дохионы хэлээр тэр хоёрт хэлв. Миний аимшиг төлөлгөөг мэдсэн тэр хоёр амаа дарам мэлмэрийн уйлж хөдлөх шинжгүй хитсээр байсанд өөрсдөө мэд гэж дохчоод эргэж хараад өнөө хоёр итгээд л өмөлгөж эхэллээ. Тэд хоёрдугаар давхрын зүүн хэсгээс бүх зүйлийг шалган нааш айжохон явах ажээ. Би тэд нар лөө төгсөөр 2-3 албын зайтай ойртлоо. Тэдний сартаасан хамар намайг үнэрлэх гэж оролдож, тэдний цэхийч хатснууд намайг харахугаас ялах гэж хичээж, ялцарсан нүрэн хизээ мөдгүй шувтарч унах гэж бөөмэд. Бас хан болон таазан дээр ямар ч саадгүй явах би энэ яг л аалт шиг харагдаж байлаа. Би ахаад өрхөслөө. Тэгтэл нэгнийх нь нүр яг миний нүрийн ойролцоо ирлээ. Бид хоёр өөдөөдөөс ширтэлцв. Үнэн дээр түүний нүд харах чадвар нь хүний нүднээс долоондор юм байна. Түүний нүур гарч ичээ. Нүүрнээс нь ердөөл цог шиг гэрэлтэх нүд. Арьсны үлдэгдэл болон бараг л өгшөрх шахсан яс үлдэж. Тэр новшийн гарт тамлуулгаас өмнө үзсгэлэнтэй охин байсан байх та гэж би бодож амжав. Тийм ээ, би тайван байв. Айж байгаач тайван байна. Одоо нэг л буруу өөлгөө хийдэг юм бол. Бүгд оршихлууд огдлон харж байна. Тэр амьтантай хитгэн ямхын зайтай тэгж ширтэлцэж байгаа нь оргил гэрлээ хоёрын хувьд амаа ангаах Dark Web-с үзэж байгаа үзэгчдийн хувьд амандаа орсон попкорноч залгиж чадхааргүй байдалд оруулах. Харин Jenny-гийн хувьд энийх шалтгаан нь болж байв. Учир нь энийх торгон мөч.
одоо л амжин мөч. Хаалганд өрөхөд гурван алхмын зайтай байна. Яг одоо. Халаасаа ухаж байгаад өөрийн гар утсаа олов. Үгүй. Энэ утас бол одоо амьд гарах боломж. Би ахин халаасаа ухан үзв. Гэтэл тамих болтлоо. Гэхдээ ахад айсан ч өөр юу ч алдаагүй учир би хайрцагтай тамхиа эвтэйхэн гихчин доош нэгдүгээр давхар руу шидэж орхиод эргэж харан явцгаа химээ тоглоо. Доор нэгдүгээр давхар тайцагтай тамхи маань битгий очиход хоёр араатны анхаарал надаас холдож шууд нэгдүгээр давхар руу буулаа. Тэд үнэхээр асрах хурдтай юм. Тэгээд л би шууд босоодгүй лээ. Арх шахар. Тэр хоёрч миний араас ухсгиж байла. Ашигтай. Тэд таг гацаад үлдэж болох байсан. Би хаалга онголго. Ацуулж онгорхоо байна. Тийм ээ. Миний зүв бач. Энэ өрөө нь үнэхээр зөөр байсан ба. Дэгрүн шал гэж хэлсэн байсан учир бид өдөр анзаарсангүй. Харин тэд гарч ирэхдээ зөрийн хаалгыг чимээгүйх нэгэд нээлттэй чигээр нь орхичээ. Тэр хоёр миний хажуугаар шуртхийн өнгөрөө. Бидний гүйлдэх чимээг сонсоод хуурцсан гэдгийг ойлгосон амтд бид нэрлөө ухс хийсэн ч би хаалгаа хаагаа дүүжиж амжлаа. Яг дүүжих үед тэр хоёр надлуу дахвж ирээ тун хүчтэйгээр хаалга мөргсөн ч орсын төмөр хаалга тэдний өдөөс салаавч үзүүлэх шиг огтхон шүтэлсэнгүй. Ашгүй ингээд бид аврагдлаа гэж бодтол. Ээж та гээд ирчих үү гэж жаахан хүүхдийн дуу арт гарахын дээр би зочин эргэж харвал тэр хоёр маань цаашаа харсан чигтээ гацчихсан байв. Товшигч тэнд өнөө хоёр охин байв. Тэд зэрэгцэд зогсоод биднэр лүү харан нэмсэглэх бөгөөд тэр нь үнхээр хачин харагдаж байв. Тэгтэл бүр гуравдагч этгээд хүртэл тэнд байжээ. Нэгэн хүмүүн бүсийн өндөр биетэй урт чөрөөсөн мөчтнүүдтэй амтан байх бөгөөд хоёр муухай гараа хачин нэмсэглэх өгтийн мөрөн дээр тавьжээ. Тэр амтныг хараад л би шууд хэн болохыг нь мэдв. Төвний толгой хүмүүн бас юм уухаар хачин гэлжиж яг л хүзүү нь хуурч малтрах гэж байгаа юм шиг дулдан ярьж эхлэв. Хөөх. Та нар ч үнэхээр ухаантай юм аа. Хүүхдүүд маань таагаас бусдаг юм барьчихсан. Одоо таагаар л хэлээ. Цагийг үнэхээр зугатай өнгөрлөө. Одоо салихасаа хий да. Энэ үед охтын инээмсэгл улам чихтэй болж ирэв. Хоёр завчин чих хүртлээ сунаж амандан шүднийх нь оронд хачин хаар нүхэл үлджээ. Тэд анлуугаа дайр хараатан мэд доош дөрвөн хөлн бие хурааж муухай хэрхэлээ. Бид гурван хинэнч хөдлөж чадахгүй байв. Ингээд л хөх гэж юу? Тэр сэнд гихч урт битий итгээд надлуу хачин нэмсэглэв. Би өөрөө ирэхгүй ховсонд орж байгаагаа мэдэрч байв. Тэр намайг өөрлөгөөд өгөх гэж байна. Би өөрөө шалглалаа. Өөрөө өдөртч чадахгүй. Анхнаасаа л надад түүний өдөөс тэмцэх боломж байхгүй байж. Ингээд л би хөөх юм гэж.
Ухаан алтгаас өмнө би хаалган гоох бас бууны чих дүчрэмч мэй сонсож амжав. Би сэрлээ. Сэрээд хамгийн түрүүнд төмөр тааз олж харав. Мөн яг тэр дээрээс хүчтэй мөрөх чимээ. Муха бахирлдах чимээ тасралтгүй сонсогдож байв. Нүдэнээс нэг мэн анзаарсан бололтой нэг хүн над дээр хурч ирв. Гайгүй хөш. Зүгээр үү? Химээн асуулаа. Тэр хүн хэн болохыг ер нь юу болоод байгааг мэдэхгүй хэсэг зураг эргүүцсэний эцэст миний урд сурч байгаа хүн бол миний хамгийн сайн найз мөнхөө болохыг эргэн тойрноо халтган харсны дараа амьдралдаа хизээ шаарж байгаагүй нэгэн үл таних томоо гэгч өрөөнд дотор оргил гэрлийн хоёрынхоо хамтар орж ирснээ мэдлээ. Ямартай ч бид зойронд орж ирж тед мана аврагдсан байна. Дээрээс түн түн хитэл мөрөг чимээ сонсогцоор л байв. Энэ бид зойрн дотор орж ич чадсан гэж юу? Гэхдээ мөнхөө зүүн гараа миний мөрөн дээр тавиад яг л андын нэмсгэлээр инээ. Тийм ээ. Чиний ачаар бидний ихэнх нь амьд үлдсэн. Чиний ачаар л зойрыг оллоо. Одоо бид энд байна. Чи яаж өөрөө амьд үлдээв? А, би юу? Мэдгүй яагаад чи машины сагаад унахаар шийдсэн. Тэр мэн л ацаллаа. Гэхдээ ер нь бол тэр хүүхнээс л жаахан жирэхэд явчихсан хэрэг. Тэр үед ойрглын яарч байгаа нь үнэн эсвэл худлаа эсэх нь мэддэггүй байсан ч би үгийн тийм нас жирэхүү жаахан мохор сэсгтээ талтай хүн болохоор л өөрийнхөө машин унахаар шийдсэн юм да. Ер нь бол чи намайг ямар хашир хүн болохыг мэдэн дээ. Гэж мөнхөө таймнаар хэллээ. Түүнийгийн яарч байхад баруун гарт нь шоткан байхыг цаашлаад харуул гар буу хутга зөөж өөргөө бүрэн зэвсгэлсэн байхыг би олж харлаа. Тийм ээ. Чи ч хизээ нийлд хашир хүн байсан л да. Гэр бүлээд ахсан цагдаг явцээр. Гэхдээ чамайг энгийн үедээ хүртэл ийм бэлгэлтэй байдаг чинээс сансангүй шүү. Зүгээр л бэлэн байх үднэс гэхүүд. Бидний ийм газар ирсэн нь чиний Европсийн санаа гаргаж биднэрт амьд үлдэх боломж олцсон нь. Ядаж байхад ийм байнгын бэлтгэлтэй намайг ийм газар дуудсан нь. Тэр бүх юм нь хоёр чуда яг хэрэгтэй цагтаа хэрэгээ гаргасан. Яг харахгүй л гайхалтай цогцол биш үү? Оргилын надад хэлснээр бол үгүй. Чиний надад хэлснээр энэ үнэхээр зөвхөн зохион байгуулалттай шоу юм. Тэд шоуг яаж хөгжлөлтөй байлгахаа мэддэг бололтой. Хэрвээ би энэ газар сайн дүүлдэл юм бол заавал эднэрийг барьж илрүүлэх болно. Азар сүхэн мэн тэтгэр амьтдаас минд мултарч чадсан болохоор нэмэлт хүч удахгүй ирнэ. Сүхэн. Сүхэн амьд гэж юу? Сүхэн одоо уулнаас буухдаа модал мөрөвчгүй бол хотод амжилттай хүрнэ. Санаа минь хотол амарч байна. Би нүдэн ханын уртаар амьсгаавлаа. Ямартай ч би даврагдаж. Одоо өглөө хүртэл дисгэл үлдсэн. Намаг нүдэ анаас сууж байтал мөнхөө миний хажууд сууснаа гинэтхэн. Оргилоос чиний хэлсэн. Бас тэр нууцлаг эмэгтэй хэлсэн зүйлсийг алтхан сонссон. Одоо бид аюулгүй. Гэхдээ чамаас асуух хэд хэдийн юм байна. Оргилч гисэн хажуудлаас зориг муутай хоолоогоор тийм шүү. Энд орж ирээд мөхөдөө ярилцаж байхдаа л чиний хэлсэн мөн тэр эмэгтэйгийн хэлсэн мөн одоо бид нэр тохиолдод байгаа бүхнээс
хэдэн нууцлаг учир нь алдахгүй зүйл байгааг анзаарлаа л да. Гэхдээ мөнхөө, тийм шүү, нууцлаг зүйл их байна. Хэрвээ бид энэ хэдэн нууцлаг зүйлийн учрыг тайлж, байдлыг багч чадхгүй ойлгвол энэ бидний өнөөшө амьд үлдэх тус болох болно. Бас ямар навшин бид нарт ийм амьд хэцүү зүйл хийснийг мэдэж өшиг авах хэрэгтэй ч юм бэл үү? Гэж доошо хараад гөлөж орхисон гэрлээ мөнхөгийн үгийг таслан хэллээ. Түүний нүд үнэхээр амьшигтай харагдаж байна. Тэр аль хэдийн сэтгцийн өөрчлөлтөнд орчжээ. Одоо тэр хэнийг ч алхаас юу ч хийгээс хийхгүй болчихож. Ер нь оргилж гисэн төрүүнэг шиг ачаа аймгаа гүлгэнсэн байдлаас гарч арай л дээрджээ. Харин мөнхөгийн тухайд бол аль хэзээнээс л хал үзэж дүл цогсон даруухан чимиг өмөртлөө иршүү төрхтэй байснараа хивээр үлдэж. Яг л бодож байсан шиг минь чинхэнэ ирхэн. Тэр өртөнд юу үтсэн болоод ийм тайван байгаа юм бол? Би чимигүү байж байж нэг өндөгөө дээшээ харв. Тэд нүдээд л байна. Химээ хинт чим асуултаа юу? Мөнхөө ч гэсэн дагаж болсон дээшийг халтхан хараад тийм ээ анда. Энэ амтад бараг 30 минут орчим тасралтгүй нүдлээ. Цоцно гэдгийг ер нь бол мэддэггүй бололтой. Бидний тухай чи юу гэж бодож байна? Мэдхгүй. Харин чи юу гэж бодож байна? Наад буучин тэднэрт нөлөөлж байна уу? Тэд өвшгүй юу? Гэж би мөнхөөгөөс асуув. Харин ээ. Анх тэрд орногдож байхдаа сүхийг зугатаалахар шийдэж тэд нартай нүцгэн гараараа тулалж үтсэн. Тэд тийм ч хүчтэй биш юм байлээ. Харин хурдны хувьд ямар айхтэргэнж яарсан байх. Хамгийн амжигтай нь юу гэж? Буу тэд нарыг алж чадахгүй. Уг нь буутахад бол тэдний мах зарим хэсэг мөчнүүд нь өмрөн унаж, цээж нэвт цорч байсан ч тэд буцаж босч ирээд л байсан. Тэд нарыг алах аргагүй. Ялангуяа тэр бусдаасаа том бийтэй, урт мөчтэй этгээд тэр бол дийлдэшгүй мэл. Би бүр нүдэндээ ч итгэхгүй. Учир нь тэд хэдийн өвчихсэн. Намайг мөнхөөгийн үгийг ин гүцээхэд тэд над руу эхлээд гайхсан, дараа нь учиргүй сэжгэлсэн нүдээр ширтэж эхэллээ. Магдгүй намайг энэ бүхний буруутан энэ аимшиг би болгосон хүмүүстэй холбоотой химээ. Тэд сохроор итгэж байгаа байж болох юм. Аргагүй л дээ. Болсон бүхнийг эргэцүүлээд байхаар намайг ингэж бодхоос өөр яах вэ? Ялангуяа болж байгаа бүхний тоглоом чигээр нь хүлэн авч ялахыг хүсэж байгаа тухайга амц хуйлгасан нөхцөл бор бүрч. Гэрлээгийн өрөвдөлтөд тарих хүнд бараг итгэж эхэлж байгааг би харж байна. Харин оргил мөнхөө хоёрын хувьд үүнд итгэж ядан эргэлзэж байв. Гэтэл мөнхөө, чамд ямар нэгэн мэдэж байгаа юм байна уу? Гэж өнөөхөл тайван байдлаараа асуув. Мэдээж би бүгдийг нь мэдэхгүй. Гэхдээ ямартайч тэдгэр амьддыг хараад байх нэ. Амьд байна гэдэг нь боломжгүй. Урт үстэйгээс нь ажвал бүгд эмэгтэй хүн байсан. Мөн тэдний зарим нь би анханасаа сэрлэгдсэн байсан. Гэж хэлэн өөрөө ирэхгүй өнөөх хачин нэмсэглэрээ нээлээ. Яагаад ч юм надад их сонирхолтой бодол орж ирээд байна. Ер нь энэ бүхий хэлснээс л хойш л оргилын ярьсан түүхч надад үүнийг баталж өгч байгаа юм л да. Юу тэрвэ? Гэж мөнхөө надаас асуув.
юу гэхээр тэд өнөөг мозахис нөхөрт алуулсан хорхочд байх. Магадгүй нэрийг тийм байж болох юм байна шүү. Энэ тухай би бодож үзээгүй. Үзэгч сөхөө байгаагүй юм байна. Гэхдээ тэд яач ч байсан 25-аас илүү л байсан да. Миний харснаар л 50 орчим. Гэж мөнхөө хэлгээд би сахлаа эмэрэн төмөр орнуудын нэг дээр гарч суугаад өнгөрсөн дүүгээс бодож үзэхээр тэр үед цагдаа нарт олсон 25 байсан байх. Харин энэ сэнд гихч итгээд эсвэл энэ бүхний зохион байгуулж байгаа хүмүүс бүгдийг нь олоод зомби маягаар амьлуулчихсан. Шинжлэх ухаан үнэхээр хүчтэй өгчөж. Харин тэр сэнд гихч итгээд тэр юр бус юм байж боломгүй. Тэр яг юу юм бол? Тэр магадгүй сүнсч төрөл байх. Гэж оргил мөнөөхлөх олчгор хоолоогоороо хэллээ. Тийм шүү. Түүний тэр энгийн хүнд баймааргүй аимшигтай дүр төрх. Тэдгэр муухай амьтд яг л биеийнхээ нэг хэсэг шиг хөдөлгөж байгаа нь. Тэр хүүхдүүдийг тийм болгосон нь. Жүтгэрийн л хийж чадах зүйл биш гэж юу? Химээ мөнхөө түүнийг дэмжив. Ийм тохиолдол болгон дээр заавал мохрос үсэг захирагдсан хэрэггүй л дээ. Энд ирсэн хүмүүс түүнийг зүгээр сүнс чөтгөр ялагдшгүй гэж бодсон учраас л алуулцгаасан биз. Мэдээж би ч гэсэн бүр хамгийн эхлээд л ямар нэг чөтгөртэй байшинд ирсэн. Одоо тэр чөтгөр нь биднийг ангуулж байгаа учраас биднэрт амьд гарах боломж байхгүй гэж бодсон. Гэхдээ тэр өрөөнд сүхвээ оргил гэрлийн гуравтай үхлийн ирмэл дээр байхдаа гээд үгээ гүцээгүй байхад мөн гэрлийн уурдаг арга хашгирч хараалагдаж одоо болж үз. Болж үз оршихо. Би над хараалын зүгнүүдээс ч бүр залхаж гүцлээ. Тэд нар хитүүлээ байгаа ямар нэг аргаар амьсан энэ төр чих шиг. Тэд нар чинь хэнт хамаатай юм бэ? Яг гэж ингэж тими боломж чалчаад байгаа юм. Бид тэртээ тэргүй аимшигт юмд алуулах болно. Эсвэл аац тааруул алж чадах байх. Тиймээс одоо зүгээр л амаа амьхаад үг. Үгүй. Би зүгээр л найзуудынхаа бас өөрийнхөө амийг аврах гэж оролдож байна. Үгүй. Чи энд байгаа хүмүүст бас өөртөө худлаа хэлж болно. Гэхдээ чи намайг хурах хэрэггүй. Үнэн дээ. Энэ бүх хүл аимшиг чамд л таалагдчих байгаа биз дээ. Чамд яг л тийм сонирхолтой өрсөлдөөн шиг сэтгэл доглуулмар санагдаж байгаа биз дээ. Бид нар тохиолдсон азгүй байдал бидний хөвгч магадгүй нь миний үтсэн хүл хацал чиний хувь зүгээр л тоглоом. Тийм биз дээ. Магадгүй бүгдийг цохон байгаасаа хүн чи ил байх. Чи магадгүй уудсан байх. Тэгэд уудагаа гаргахын тулд ийм зүйл хийж өөрөөч төр бусдагч төр амь тулсан нөхцөд орсон ийм новшин юм хийгээд амьд орч таашаал эдэлдэг үз гэж хэлв. Тэр гурав гуруулаа надлуу харж байлаа. Тийм ээ. Хүн цагаа талгаар үнэхээр тэнэг зүйлд ч чин сэтгэлээсээ итгэж өрхдөг бололтой. Эднэрт бол ялангуяа гэрлээд энэ чөтгөр биднээс буян нэхэд харцаар сайн ариулвал гээд хэлчихвэл бараг л итгэчих байх. Оргилч гэсэн түүнээс нэг их тутгааргүй л харагдаж байна. Гэхдээ зарим нэг хэсэг нь үнэн л дээ. Энэ бүх аимшиг надад яагаад ч юм таалагдаад байгаа. Чи юу яриад байгааг мэдэж байна уу? Би чамтай өчнөө сар амьдрэв үстэй. Ингэж ч бодох гэж дээ. Та нар надад тэхгүй бол битгий миний үгээр юу? Би зүгээр л хамттай амьд үлдэхийг хүссэн юм. Алуунаар яач чадалгүй тэнд үлдээснийхээ дараа
Тэр өрөөнд би гэрлээ сөхө оргил горовтой үхлийн ирмэгээр байхдаа. Заавал та нарт амд үлдэн гэж шийдсэн. Дэхийн тулд ухаанаа ашиглах хэрэгтэйгээ ойлгосон. Яадагч байсан, ямар ч байдалд орсон бай, ухаанаа л ашиглах хэрэгтэй. Тэгэл бүх зүйлд айл болох зөв үнэлэлт өгнөлт хийхийг хичээж, үүний ачаар зөв шийдэрт хүрч байсан болохоор л би энд ирсэн. Одоо ч гэсэн ухаанаа ашиглан амд гарах гэж хичээж л байна. Зүгээр л ийм маягаар муухар бодол, муухар айцтай захирагдах гэдэг чинь өөрсдийгөө хүлээгөө түлхэж байна. Амшиг кинон дээр гардаг шиг юу болоод байгааг ойлгохгүй хитэн тэнэг залуус цухтаж алуулж явсаар нэгэн золоор амьд үлдэнэ. Эсвэл хитэн ацтай бацаанууд нээж байгаад өөрсдийгөө агнаж байгаа алилэгч төрийг устгана. Зүгээр л тэнэг шалтак. Ямар ч логикгүй тэнэг цохолтой шоу. Харин яг жинхэнэ нөхцөлд юу болоод байгааг бүрэн ойлгохгүй бол хинч амьд үлдэхгүй. Та нарын энэ зогсож байгаа нь нөхцөл байдлыг нэгч дутуу зүйл үлдээлгүй ойлгох гэж хичээсэн ойлголтын л ач бичтэй. Гэж хэлэн тэднэр л ухаарлаа. Альвэлт. Миний буруу гэдгийг хэлээд өгөөч. Миний буруу юу? Гэж хэллээ. Тэднэрт мэдээж хэлэх хариу үг байсангүй. Байхгүй байгаад. Учир нь миний зөв учраас. Энд байгаа нөхцөл байдал болж байгаа явдал хизээч хүн болгоны мэддэг, үргэж нэг нэгнээ хуульчдаг тэнэг аимшигын цохолоод кинонууд чиг өрнөхгүй. Та нарын бодож байгаа шиг биш. Нэг бол бүгд өхөн, нэг бол хамтдаа ухаанаа ашиглаад эндээс гарцгаана. Тэдэнд мөн л хариу байсангүй. Тэдний нүд жаахан зөөлрсгөж ирэх нь миний хэлсэн үгийг баг багаар хүлэн зөвшөөрч буй шинж байлаа. Бид хэсэг зурч хэмээгүй байв. Хэд минутын туршцоор яг л унтаж байгаа юм шиг хэмээгүй байлаа. Надад жаахан ч гэсэн эргэж зүүлэх, тайвшраад бодох боломж олтов. Нүдгч миний сүр ямар нэг юм болдохгүйгээр хэсэгхэн зур тайван байж амсхийх нь надад үнэхээр таалагдаж байлаа. Мөн тэр цаана оргил гэрлийг мөрөөрн тэвэрчихсэн. Гэрлийн оргилынхоо ингэрт наалтчихсан сууцхан. Оргилийг дэ. Ёстой нэг хаанч жомбог цангаа тавихгүй юм да. Гэхдээ яах вэ? Чадаж байгаа юм дарга байхгүй. Чи чадаж байна. Нэг нэгээ тавьчруулж байна. Гүй ядахтаа ингэж тайвширч байгаа бол ямаад. Навшигч. Энэ бүхэн дуусаад. Би чинийг олж харвал. Үхэх байсан шамаагүй заавал урвал дээр нь үнсэнтэй. Тэр уруулыг нь ёстой нэг азах шиг болно. Намаг ийм бодож байтал мөнхөө бодлыг минь таслан. За, нэг сайхан тамгилж гоо. Гэд инээмсэглэн халааснасаа хайрцагтай тамгиг гарган надлуу сарваалаа. Би нэг янжирыгийн сугалж аваад дотор онгоод хэд сайхан сурлаа. Одоо л нэг юм амсхийх шиг санагдаж байна. Чиний хийснээс сонсоод байх нэ. Бас чиний тухай оргил гэрлээ хоёрын хийснээс сонсоод байх нэ. Чи нилээд олон сонирхолтой зүйл хийж байсан гэсэн. Тэр талаараа хальт цохиулгаж болох уу? Би тамхиа нэг сарнгаа. Жини надад хэлсэн юм. Тэр надад л зөвхөн бооцоо тавьсан учраас тэр хитэн шипи хэлж өгсөн гэж хэлсэн. Эхний хитэн минутад үнэхээр л тийм юм болов уу гэж бодсон л та. Гэхдээ тэр хутлаа. Үнэн дээр гол дүр нь бий л байж гэлээ. Цаз, миний ухаан өрхгүй дээ гэж мөнхөө хэлв. Зүгээр дээ, би ч гэсэн нэг их ойлгомжтой тайлбарлаагүй.
гэж хэлэн би Женийг их чимхтэйгээ суулцснаас өдий хүртэл болсон бүхнийг хэллээ. Бүгдийг сонсож дууснаа дараа мөнхөө хэсэг зүр бодолт хийж байснаа. Тэр эмэгтэйгийн тэгээд зөвхөн чандал туслана гэж хэлсэн нэрээ худлаа гэж юу? Чи яаж мэдэж байгаа юм? Гэж надаас асуув. Зүгээр л түнд надад туслах шалтгаан байхгүй. Тэр тусмаа үзэгчд бас зохион байгуулагчд бүгдийг харж байгаа тохиолдол ч юу дээ. Түүний хэлсэн болгоно л зүгээр л бүхнийг илүү өвчтэй болох гэсэн санаа. Өргөж зүв байсан. Бид одоо үнэхээр хөвчлөлтэй байна. Тэдний зорьсон зүйл бол анханасаа л би байсан. Намайг яаж хийж байгаад ийм санаанд оромгүй үйлчлэхийг ухаантайгаар ер нь бол тэд нарт хөвчлөлтөөр амьд үлдэж чадна гэдгийг тэд мэдэж. Тиймээс л хамгийн анх надад тэр зүйдийг зүгээр л зөвдүүлж дараа нь үргэлж буутаа явдаг хаширч юу ч хийж мэдхээр зоригтой сөхвэн. Хойлдох бас үзэгчдэд порно үзүүлэх оргил халуунаа хоёр. Бидний эндээс цаг нь болоогүй байхад явуулахгүй. Бидний гинд үлдэхээр ятгах гэрлээ. Тэгэд юм болгонд амархан өртөмтгий хоёр охин. Бас л хөвчлөлтөй болох зориулалтаар. Тэгэд синд гихч хүн чөтгөр нүүл мэддэг амтнаар өдрөдүүлсэн зомонууд бүхий байшин. Ийм зүйл байдаг гэдэг нь хүртэл гайхамшиг байхад тэрүүгээр цугаацж байна гэдэг дэлхийн байчууд дэлхийг тэргүүлэгчд бидний бодож байснаас илүү их нууцтай. Бас тэднийг үнэхээр хөвчлөлтөд чаддаг гэдгийг харуулж байгаа. Бүх зүйл одоо хүртэл үнэхээр хөвчлөлтөөр өрнсөөр энд хүрч. Азарч гэх юм уу? Ямар тач халуунаас бусд нисэн мэд байна. Гэтэл үр цайхаа өглөө болох айч болоогүй байдаг. Одоо бол энэ л бидний санаа зовоож эхэлж байна да. Наадах чинь юу гэсэн үг вэ? Юу гэсэн үг гэхээр үр цайх хүртэл ахаад л өвжилтэн гэсэн үг. Мөнхөө надлуу төгшүүртөгээр харлаа. Зор бидний аврал биш байж бүх зүйл тэдний гарт байгаа. Тэгтэл гинэт зойроор дүрэн өсгчин дуу хатаад явчихав. Тэр бол чиний байв. Бүгд өсгчийнхээ өрөөний булангуудаар нүд гүйлгэж эхэллээ. Чи үнэхээр сэрэлүүлгэж байна шүү залуу минь. Чамтай хамтран гэсэн залин дэхийнх нь үгүй. Чамаас бусд нь хуудсан. Тэгтэл зөвхөн чи л зөв хараалтыг нь олчглаа. Хэдэн минутын дотор шүү дээ. Чи үнэхээр хөвчлөлтэй юм. Тамаглах чадвар чинь үнэхээр тоглоом биш юм. Бид үнэхээр дотор байсан хүчийг чинь сэрэж орхисон бололтой. Хэрвээ чи эндээс амд үлдвэл чамааг дахиад нэг тоглоомд дүрж болохоор бололтой. Би яг одоо та нарын тоглож байгаа тоглоомыг хамгийн олон удаа давсан номер 1 тоглогч. Чамааг миний амжилтыг эвдэнэ гэдэгт итгэж байгаа шүү. Одоо цагийг шөнийн 3 цаг өнгөрч байна. Эд 100 цаг хүчээр цагийн дараа л нар гарах болно. Тэгэхэр чамд та нарт 2 сонголт байна. Нэг бол өөрсдийгөө алж, нэг л амьд үлд. Нэг бол ямар нэгэн аргаар наад сэндгэвч 1-р зэрэглэлийн ороолонг бусад бүгнөөтэй хамт тусдаг. Шийдвэртэй алхам хийхгүй бол нар мантгаас өмнө яг 4 цагаас өмнө аль нэг сонголтыг бүрэн гүйцэтгэсэн байхгүй бол зорийн хаалгыг нээх болон шүү. Оршихын хилсэлэн бүх юм миний гарт байгаа. Тоглоом дуусах гэж байгаа учраас сүлийн босход авах хэрэгтэй шүү дээ. Харин шагнал нь асар их мөнгө. Хэрвээ чи ямд гараад ирвэл чамп би өөрийгөө бэлгэлэх болно. Хоёлаа өөр гоё тоглоомуудад
хамтдаа тоглох болно. За амжилт хүсье орчихо. Нэг бол өөрсдөө алж, нэг л амьдлт. Эсвэл ямар нэг аргаар наад син гэвч нэгдүгээр зэрэглийн оролцон бусад богнуудаа нь хамт устдаг. Шийдвэртэй алхам хийхгүй бол нар мандахаас өмнө яг 4 цагаас аль нэг сонголтыг бүрэн гүйцэтгэсэн байхгүй бол зөврийн хаалгыг нээх болно шүү. Оршихын хилсэлэн бүх юм миний гарт байгаа. Бүгд ангаачх зортлоо. Оргил бүр өвдөг сөхрөн өнөө. Гэрлээ оргилыг түшин өөлж эхэллээ. Мөнхөгийн царайч гэсэн зөхрөлд автаж үрчээжээ. Чи бидний үнэхээр хацан шалаанд орууллаа шүү. Та нарыг зөхрөлд орохыг харах гэж. Гэтэж чамаас бусдна. Энд чам таалагдаж байна тийм үү? Үгүй. Сайн мэдэхгүй л байна. Таалагдчих байж болох юм. Гэхдээ нэг юм миний дургийг их үргэж байна. Үхэн хатан ам тэмцэж байгаа мэн. Надад ягаад ч юм навшийн сайхан яг л ахин дүрс юм шиг мэдэрч өгч байгаач. Навшнуудын нүдийг баясхын төлөө хийж байгаа нь миний урыг үнэхээр их үргэж байна. Жэний оршихын хэлхий сонсоод гацаж өрхлөө. Нүд нь гэрэлтэж байна. Хацар найжмар улаагаад ирлээ. Тэгэд гинэтхэн хачиих янаг тачаангүй нэмсгэлэн. Тийм ээ. Би ч гэсэн дотор өөнийг үзе яддаг. Оршихын хажууд байгаа тэр азгүй амттай оронд тэр хитэн хаханыудыг тавьчихмаар. Хэрхэн орилж хашгичж, хэрхэн зөхөнгөө барж, хэрхэн хаашиг нядлуулахыг хармаар л байна шүү. Бүсгүй нүдэ айнан өнгөрсөн дурсамжаа харж эхэллээ. Тэр нэг аимшигтай байшингаас дүн өвлийн хүднэр хар хурдаар гаран гуйх бөгөөд жавраас үл халгалах нэмгэн хувцтай. Цус нь будагдаж өгтлээ хайсан давхан настай солонго. Ах болох өөрөөс нэг их ялгаагүй жаахан хүүдэд цогтлцсан аимшигт амттайс цугтж байна. Тэдний араас заазур барьсан аврах туулаа шиг юм даган хөөх ажээ. Тэр хүн шиг том. Үгүй. Бүр бага шиг том битээ туулаа. Асар хурдан хөдөлгөөнтэй ба давхиж ирээд хүүг бариад авч. Харин бяцхан жиний азар мултраад нэг модны араар урт нуугдаж ахынхаа хэрхий дүлгийг харах бөгөөд тэр амт нэж чухар бас нэгэн дургаа өртгөх бийтэй итгээд найран дээр нэмэгдэжээ. Газар дээр их төрсөн ганц сахаг амт дээр нэдүлгийг харж бүжээний яаж чадалгүй амаа дарын мөлнө. Энэ бүхнийг дурсан санах жинийгийн ансаг норох ажээ. Хоёлаа хамттай нэ оршихо. Бас чамтай хамт бол гонд туулай хоёрт хоёр дугаараа нэг хөвжөлтөж болох юм шиг байна. Дэмэ. Энэ удаад энэ нэр миний дэргэд байх болно. Тэр удаагийнх шиг болохгүй шүү. Химэн бодлоо. Дөрөн цагаас өмнө тэр ороолон аль чадна гэдэгт итгэлтэй байна уу? Дөрөв гэхэд зөрийн алхах нэгдэх болон шүү дээ. Чамд өртөө ганцхан цаг л байна. Гэж Жэни хэсэг чимээгүй байснаа хэллээ. Яг дөрөн цагт хаалгах нэг гэж үү? Тийм ээ. Яг дөрөн цагаас өмнө та нарын зөвхөн нэг л амьд үлдэх. Эсвэл тэр нэгдүгээр зэрэглийн ороолон тэр зогцснуудтай хамт устдахгүй бол яг л цагтаа хаалга онгох болно. Би дүнгээсээ тохиролцчихлаа. Гэхдээ зөөрийн өрөөнд дотор байсан хананд дээрх том дэлгэц дээр цаг явж эхэллээ.
цаг шөнийн 3 цаг 5 минут болж байлаа. Ойлголоо. Тэгвэл надад ядаж боломж өгөхгүй юм уу? Өөрөө надад тэгсэн шиг санагдах юм. Тэгэхэр чи эргэлзэхгүй тулалдахар шийдсэн юм биз дээ? Мэдхгүй. Тулалдчих магадгүй. Эсвэл эднэрийг бүгдийг нь цааш наруулсан илүү амарч байж болох юм. Мэдээж тэр гурав миний хийсэнд гайхан нэг нэг лгүй харцгаалаа. Харин Жэнийн амжиртаагаар хөөрч уг нь бол сүүлийн сонголт арай дээр л дээ. Угаасаа чамайг ганцаар амд үлдэн гэсэн тохиолдолд л гэж хэлсэн шиг санагдах юм. Би хариуд уурсангүй. Нэгэн л тэр хэлгийг хүсэхгүй байгаа бол би яаж ч ятгалтай нөлөөд. Заа заа ойлгол. Тэгвэл би чамд найн гарах боломжийн тухай ганц удаа төгөөлөд өгье. Би дөрөөний дээд болонд байх дуу сүвчлөө найдар тавьсан нүдэрээ харцгаа. Бодоод байсан чинь чамд айл гэдэг боломжийн тухай хэлчихсэн байх шүү дээ. Үгүй. Чи өөр олоод мэдчихсэн. Тийм ээ. Би одоо л ойлголоо. Тэгвэл ямар тавч боломж байгаа юм байна. Тэгвэл чи үнэхээр миний бодож байгаа зүг гэдгийг баталж байгаа гэж юу? Тэр бүр сэднийг алах арга байсан гэж юу? Тийм ээ. Хачирхалтай нь үнэхээр тийм. Тэд тийм өвшгүй байж байгаад тийм хиймд хэврэг байдгийг би үнэхээр ойлгоогүй. Манай байгуулгын эрдэмтэд надад өгөн чухал зүйлс ярьсан л да. Даанч би юу ч ойлгоогүй. Ямартай ч үнээс болж бурхан байдаг гэдгийг, сатаанч байдаг гэдгийг жаахан чадгаа эргэцүүлэх болсон да. Ойлголаа. Ядаж энэ зэрэгтээ тусалсан үнэхээр сайн хэрэг. Тийм гэж юу? Ядаж тэр хэдийг наа зөөрнө чинь тагнаас холдуулах гүйхгүй гэж юу? Энэ хооронд тэд одоо хүртэл зөөрний тагны дээрээс нүцээр л байлаа. Би иргэн тойрноо өрөн дотор байгаа янз бүрийн хэрэгслүүдийг харж мөн байшин доторх цохон байгуултыг ахиныг санаад тэднийг үнэндээ яг зөөрний таган дээр л бөөнөр нь байлгах ёстой гэдгийг ойлгож хэрэггүй дээ. Ингиж байж л би тангалттай өгчлөж чадна шүү дээ. Ойлголоо. Одоо би эндээс гараад наадруу чинь очлаа. Чамаа гарч ирнэ гэдэгт итгэж байгаа шүү. Гарч ирэхээр чинь би чамааг өгтөж аав. Чамтай ахын нүүр нүрээр уулзна гэхээс тис чадаж байна шүү. Амжилт хүсье өнгөрөө минь. Дуу таслагдлаа. Бид хэсэг чимээгүй байна. Хэсэг чимээгүй байсны эцэст мөнхөө 3 цаг 12 минутыг зааж байгаа цагны зүг хялам хийснэ. Одоо тэгэд яах вэ? Гэхдэн би түнлөө хараад ямартай ч үзээд алтай. Нашир, тороо цуцгаа. Тэгээд төлөлгөөгөө ярьцгаая. Гэхдээ тэд бүгд нэгэн лүгэ харлаа. Мэдээж санаанд нь багтахгүй байгаа бололтой. За тэгэхээр бүх зүйл бэлэн боллоо. Бүгдийг маш хурдан хэрэгтэй гэдгээ мэдж байгааз секунд дойл бүрээр бидний амьд гарах боломж хэмжигдэх болно шүү. Ингээд 4 цаг болж зөрийн хаалга онгон бүх төлөлгөөгөө ярьж бэлдэж амтсан орших мөнхөө оргил гэрлээ дөрөв тэднийг өгтөн авлаа.
Би түүнээс сухтасаар шүүгэн дотор орж нухтав. Араас өнөх дөрөн хөлөөс урт мөчтэй амьд орж ирлээ. Би түүний явах чимээг сонсож байна. Шалан дээр, ханан дээр, бас таазан дээр явах чимээ. Тэр элдв зүйлсийг өнгөчөж, нааш цааш шидлэх нь намайг хайж байгаагийн шинж байлаа. Тэр эцэст нь миний хаалганы өмнө ирэв. Тэгээд хаалга онгойлголоо. Тийм ээ, тэр намайг барьчихлаа. Тэр байж боломгүй урт бидээ итгээд миний толгоноос барин өргөлөө. Би өөрөө яаж чижсэн хөдлөлтийг өгөө болсон учир түүний гараа эсэр байхаас өөр яалтай. Гэхдээ тэр урт бидээ итгэдэгний хувьд ч гэсэн хөдлөхөд хэцүү байгаа бололтой. Би ядрангуй ч гэсэн өөрийгөө хүчилж арайхийн чамаг хүртэл мэдэрдэг гэж мэдэд байсан юм аа гэж хэллээ. Тэнд авах юм байхгүй байв. Хаасайгүй шатсан эвдэрч имхэрсэн. Мөн бидний эргэн тойронд хөдлөх тэнхээгүй амтад. Мөн цогцснуудаар дүүрсэн байх бөгөөд би яг одоо хүлээх хүлээж байна. Энд хөдөлж чадах амд амтад зөвхөн тэр бит хоёр л байх ажээ. Тэр чөтгөр хөх гэрэлтэй хар нүдэрээ яг миний нүдлөө цоор ширтлээ. Тийм ээ. Тэр бол өршөөлгүй нүд. Галзуурсан, цусан дулаарсан нүд байв. Би гарцаагүй хөхөн. Одоо бол үнэхээр амьд үлдэх аргалах. Бурхан минь, надад туслаач. Түүний гар миний гизгийг чиглэв. Тэр миний гизгийг хүлэх гэж байгаа бололтой. Тийм ээ. Би зөв таач. Түүний гар сунаж байна. Түүний гар сунсаар миний гизлүү бүрт толчглаа. Одоо 1 см. Үнэндээ орон зөгнөлт ам шин кинонууд нэг их худлаа илтгэх бололтой. Чи яг миний хизээчүүлээ нэг аим шиг киноноос гарсан юр бусын дүртэй тун айдлах юм гэж би хэлв. Миний амнаас өөрөн ирэхгүй л энэ үг гарчглаа. Тэр миний хэлж байгаа гайхан толгоогоо гэлж хэлхв. Ашгүй чи ахаад л миний сэтсэн зүйлд унах шив. Гиснээс Син гэдэг эрэгтэй нэр юм уу? Эмэгтэй нэр юм уу? Түүний амнаас гайхсан чөтгөрийн дуу хоолой сонсогдов. Намайг өөртөө баригдчихад амт тэмцэн чарлна гэж бодсон бололтой. Гэхдээ чамаа хэсэгхэн зур яхаа мэдхгүй байдалд оруулах хэрэгтэй. Амт гарахын тулд. Гэхдээ байж байгаарай. Чи ер нь яаж юм болсон юм? Гар чинь яг л супер дөрөвдөө гардаг шиг сунаж байна. Яаж юм болсон юм? Чиний үс чинь үнэхээр урт юм аа. Бас юм чөтгөр гартаа байж яаж юм хүчтэй байгаад байгаа юм? Чи эднэрийг яаж өдөрдөд байгаа юм? Чамайг эднэр дуршилтанд оруулсан юм уу? Эсвэл чи ямар нэг зан үйлд ашигласан уу? Яг аль арга нь вэ? Ер нь чи амд юм уу? Өгчихсэн юм уу? Гэхдээ тэр тэсгэлгүй миний үгийг таслан хашгирлаа. Тэр хашгираа миний чихний энгэргийг хаглах төхөө. Хашгирч дуусаад бүр үнэхээр төвчээр нь барагдаж гүцсэн бололтой амьсгаатан өглөж. Би амьдралдаа бас үснэгээ дараач хийж чимээ шийхтэй гарч байсан юм гэж хэлв. Үхлээ хүлээж байх зур нүдээ гүйлгэн цонхны цаанаас
нарны гэрэлтэр хавийг гэрэлтүүлж эхэснийг харлаа. Боломж гархан тэр. Харин тэр өргөжлүүлэн уурлаж толгойг нь хаг бацхад бэлэн байх бөгөөд азар бацхын оронд өөр юм уухай нүрэлгөө ортуулж, би хизээч юм өргөжлөлтөө байсангүй. Тэд надад хэрхэн битгээр азгийн охтуудыг тамлахыг эцэгхи алхтаач тэр хараалгуулгаад юм болсныхаа дараа түүний дараах алхуудад үний айланд ч намайг өнөөдрөх шиг хөвсөлтөй байлгасангүй. Оролчингийнхний шидэж өгдөг махнуудаас алин ч намайг ингэж суугаацуулаагүй. Баярлаа гэж хэлээд тэр гараа миний зээжлүүг бүлж эхлээ. Үнээс хэдэн 10 минутын дараа орших нүдэн нээлээ. Түүний дээрээс Жэний хараа сууж байв. Орших хэсэг хугацааны дараа бүрэн ухаан орж өөрийгөө нисдэг тэргэнд яваага. Мөн Жэнийгийн үр дээр хэвтэж байгаа гэдгээ мэдв. Чамлуу ирж явна гэж яриагаа тассны дараа эсвэл Жэнийс болоод юу болсныг харж чадсангүй. Чи надад ярьж өгөх үү? Уг нь бүгдийг нь камернаас харчгаж болно шүү дээ. Оршихыг ин илгэж Жэний нэмсэглэн. Үгүй. Чиний амнаас сонсомоор байна. За яах? Тэгвэл ярьж өгье л дөө. Гэхдээ би жаахан яншаа шүү. Ер нь бол нилийн яншаа. Тийм ээ, харсан. Гэж хэлээд Жэний бас л нэмсэглэв. Үйл явдал болохоос цагийн өмнө би эргэн тойрноо харлаа. Миний хэрэгтэй бүх юм байна. Учир нь энэ төлөвлөгөө бүтэнэ. Ойлголоо, тийм байж. Одоо би эндээс гараад наад руу ч очлоо. Чамаа гарч ирнэ гэдэгт итгэж байна шүү. Гарч ирэхээр ч би чамааг өгтөж явах болно. Чамтай ахин нүүр нүрээр уулзна гэхээс тис чадаж байна. Амжилт хүсье онгорой минь. Дуу таслагдлаа. Бид хэсэг чимээгүй байв. Хэсэг чимээгүй байсны эцэст мөнхөө 3 цаг 12 минутыг зааж байгаа цагны зүг хэлмээснэ. Одоо тэгэд яах вэ? Гэхдэн би түнлөө хараад ямар тааж үзээд алтай. Гэж хэлэн нөгөө ирлөө эргэж гарч навшир тороо суцгаа. Тэгээ төлөлгөөгөө ярьцгаая. Гэхдээ тэр хоёр нэг нэг илүүгээ харлаа. Мэдээж санаанд нь багтахгүй байгаа бололтой. Та нар сонголтыг сонссон биз дээ. Бүгд амд үлдмээр байвал яг түрүүнийг шиг миний үгийг дагсан ч дээ шүү. Тэд мөн л хөдөлсөнгүй. Хөдөлж чадахгүй зөвхөн байдалд орчгоо суугаад л байв. Гагцхүү мөхөл хөмсг зангидсан байдалтай байх бөгөөд одоо ч гэсэн эр хүн шиг харагдаж байна. Та нар арай ихний сонголтыг сонгох гэд байгаа юм шиг үстэй. Тийм бол бид гурав амьд үлдэх боломж олдохгүй шүү. Ер нь бол мөхөл амьд үлдэнэ. Бүгэн булааж амжина гэж бодож байгаа бол гомж. Мөнхөө бидний тэр аимшигтай амьтдаас яг энэ буугаараа л хамгаалсан.
Хэрвээ бид өөрсдөө бууныхан эсрэг байвал үнэхээр хэрэггүй шүү. Би л амьд үлдэх сонголтыг хиймээр байна. Гэж хэлээ төрүүнээс хойш ингэртэй байсан хутгаа суглаад мөнхөрөө алхав. Гэтэл Жэний гинэтхэн миний яриаг зогсоож, "Бачгараа. Чамд юу хутг байсан бэлээ?" хэмээн асуулаа. "Аа, бид төр хүүхдүүдийн хачин болсон цагаас л өмднөгөө халаасанд хутг хийж авч явахаар шийдсэн юм." "Аа, заа заа. Өргөжлөл өргөжлөл." Тэгэд би хутгаа сухлан мөнхөрлөө ойртов. Тэр бүр гайхаж гүцлээ. "Жичнэ, яаж байна?" гэж хэлээд мөнхөө бууга надлуу чиглүүлв. Харин би мөнхөлөө хэвнэг ойртож очсноо хажуугаар нь зөрөөд өрөөг дулаанаар эсвэл хохирчин бийг шатаага зөрүүлсэн байж болох зойронд орж ирсэн газын хоолойг тасаллаа. Хоолойноос газ гарч иглөө. Тэгэд би эргэн харж, "За, дагы эртэлээгүй юу? Тэр эмэгтэй биднэрт амьд үлдэх боломж үлдээгээд байна" гэж. Яг энэ хэсэгт ханны шохоо шавар өчөөхөн хавхарчж, тоглоом болохоор ялах ямар нэгэн сэжүүр заавал үлдээдэг бололтой. Одоо хүлээх л үлдлээ. Тэр хэд бүр гайхаж хоцорлоо. "Яасан? Юуг нь гайхав? Мэдээч би юу гэж дотны найзаа алах гэж оролдох вэ дээ? Хамтдаа амьд үлдэнэ гэж би хэлсэн байхаа." Тэр хэд гайхсаар л байв. Тэр дундаасаа мөнхөө амгийн дөрөнд ухаан орж, "Аа, тэгэхэр чи ингэж бодож байгаа юм зүтэй. Нэрээ тийм юм байна." Тэд галан тих мэдрэг юм шиг байсан. "Гэхдээ бид өөрсдөө зөв шатаачих юм шүү." "Тийм л дээ. Тийм учраас хэдүүлээ жоохон хөдлөөд өгөх хэрэгтэй байна. Бид нарт яг одоо 47 минут байна. Тэгэхэр чинь 4 цаг болчих юм байна шүү дээ. Тэд ороод ирчих юм шүү. Ерэн дагаа юу яриад байгаа юм бэ?" Энэ бол оргил байв. Би нүрээ гараараа таглан, "Оо мөтинэг, наадхтай тайлбарлах та мөнхөө." "Мөнхөөч тайвнаар тайлбарлаж өгөө." "Гүй яах вэ? Хэрвээ миний ойлгосон зүйл бол бид өнөөрөө газар дүүргэнэ. 4 цаг болохоор хаалга автоматар онгойж, тэдгэр амьтдыг бүгдийг нь орж ирэх үед гал гаргаж зойрыг тэр амьттай нь бас өөрсдөө зүгдэлбэлэх гэж байгаа юм байна. Тихгүүгээр өөрсдөө гараараа тэдний эсрэг тэмцэн гэдэг бүтшгийг санаа. Бид хэдэн хэсэг тасдуулах болно. Эхний сонголтыг сонгох гэж оролдвол би та нарыг нэрэл хорохоос өөр аргагүй. Уучлаач үзээрэй. Би чинь 2-2 мөндөл шиг жаалтаг хүн шүү дээ. Бас их нэрмэн намайг хүлээж байгаа. Тиймээс тэдний бүндэн зойрон дотор оруулж ирж байгаа дэлбэлсэн дээр тэгвэл бидэнд амьд үлдэх боломж хамаагүй нэмэгдэнэ. Гэхдээ миний нэг ойлгоогүй юм нь яаж өөрсдөө амьд үлдэх вэ гэдэг байна да. Энэ үед Жэний ахаад л дисгэлгүй өршихийн яриаг тасалчглаа. "Би тэр байшинд үнэхээр олон хүн авчирсан. Гэхдээ анзаарч өөрсдөө амьд үлдэх гарц болгож чадсан ганц чийл байна. Тэгээ чи өөрсдөө шатаачихгүй хан шиг яаж амьд үлдсэн юм бэ? Та гэдэг нэгэн ч үхгүй байсан. Бүгд исэн мэд. Тэнд надад хэрэгтэй бүх юм байсан юм л та. Тамлалтын зэвсгүүд, тамлалтын сандалнууд, тэгээд хамгийн гол нь тамлалтын ширээнүүд байсан.
За тэгэхээр бүх зүйл бэлэн боллоо. Бүгдийг маш урт их хэрэгтэй гэдгийг мэдэж байгаач. Секунд тойлбарыг бидний амьд гарах боломж хэмжигдэх болно шүү. Гэж орших хэллээ. Ингээд 4 цаг болж зорын хаалга онгойш бүх төлөвлөгөөгөө ярьж бэлдэж амтсан орших мөнхөө оргил гэрлээ дөрөв тэднийг өгтөн авлаа. Өнөөх амтд зорын тагаар яг л шоргоолж нутчиг урсан орж ирцгээлээ. Тэд энэ удаад ч гэсэн тэднийг олж харж чадсангүй. Тэд бүр хідэн аруулаа чихэлдэн орж ирцгээж шоргоолч шиг тал тал тийш урсан мөлхөлдөж тал тал тийш ханны зүг явцгааж эхлэв. Тийм ээ. Тэд яг бидний лөө ойртож байна. Учир нь би зорноос хамгийн хол болонд нэг том төмөс ширийг босгоод ард нь сууж байсан юм. Тэдгээр амтад бид нэрлээ улам ойртох ёстой. Ингэж байж л илүү олон бүгнүүд илбэрлэлтэнд өртөн. Тэгтэл гинэд нэг бүг бидний зүг харан архирлаа. Бусн ч гэсэн анзарчглаа. Тэд бидний мэд ч гэсэн. Бид нэрлээ асар хуртагаар дайрч эхлэв. Хурдлаач гэж гэрлийн хаширхтуудаас зэрэгцэн оргилч гэсэн хүүе бид бариулах нь гэж хашгирав. Тэд орж ирсээр л байлаа. Тэгэхэр бүгд орж ирээгүй гэсэн үг. Тэгтэл хамгийн их нэвж байсан 3 бүг бид нар л үсэрлээ. Оргил гэрлийн 2 амд нэмсэн хашгирав. Яг энэ үед ахиж ямар ч амтай орж ирэхгүй байгааг би анзаарлаа. Одоо л яг цаг нь. Би зөөрийн алганы ойролцоо тогтоосон байсан утсыг татаж тамлаг сандалны гар тасддаг хаврыг наасан цавчигч доош бууж сандалны бариулт хоол нөхөн дээр тааруулсан шүтэнц сурагдан галаасч дэлбэрэн бид өөрсдөө хамаг байдараа хааж хамгааллаа. Хүүхсэн их гал нүргэлэн дугарч богнууд хэдэн арваараа чарлалтан бахирлтлаа. Гал тэднийг залгиж байна. Гал тэндийг залгсан шигээ биднийг ч залгахтгүй. Азар би өрөөнд байсан бүхэл даавуун зориултай материалаар өөрсдийгөө олон давхар орооч ширээнүүдээр бамбай болохыг сэтгсэн байсан тул арай л гайгүй өнгөрлөө. Гэтэл гинэт чимээгүй болоо. Дээш өнгийн харвал нэг ч хөдлөх тэгээтэй амтай алга. Хөрх амтд. Одоо л нэг амрах шиг боллоо. Алив гараа тэрцгээ. Аюулгүй. За за. Бодож байсанчлан тэдний өдөртөгч болон охтууд алга. Тэгэхэр тэднийг агних хэрэгтэй бололтой. Эсвэл ядаж нар хартал цаг хожих дөрвөлөө өгснээс 2 нөхсөн дээр. Та 2 минь наа навалт. Харин чи надтай хамт үзтэй ханд минь. Мөхөө нэмсгэлэн бууга шүүрэн авч тийм ээ анд минь арайч нь би даа гэж хэлв. Өөрийгөө насаараа ганцаараа явсан одоо ч гэсэн ганцаараа гэж өөрийгөө андуураад л явдаг байж надад тэгтэл ийм сайхан анд байсан юм байна шүү дээ. Дараа нь оргил гэрлээ 2-оор туслуулан ширээ сандалтаа хурлан өрж ахин 2-р давхурт гарлаа. Тийм ээ. Мөн миний бодсноор л болж. Газын хоолоо бүх өрөөг эзэлсэн байсан тул нэгэн оч байшин үнсэн доорго болгочээ. Цонхоор нар яг цухах гэж байна. Навш гэж тэр нэг юм ахаадлын талга. Хурдан байраа эзэлцгээе. Бид ийн хилэлцээд яг өөрсдийн бодож олсон байрлууд өгч байтал
гинэтхэн нэгэн аимшигтай муухай хаширх чимээ сонсогдож, хаанаас ч юм тэр урт бидэнд амтэн гарч ирлээ. Түүний замд хамгийн дөрөнд мөнхөө тааралдаж, хоёр чуда буудаж амтсан ч тэр амтэнд огтхон ч нөлөөлсөнгүй. Ороолон мөнхөө хийсэлэн зогчхоод намайг барихаар тавхилаа. Гэвч би энэ хооронд аль хэдийн тэр амтны нүднээс нь далд орж цогтож амтсан байв. Цогтож байхдаа яагаад ч юм халуунагийн амь аврагч гэж хэлснийг сонсож ёстой л мэл гайх. Гэхдээ надад гайхах ч зав байхгүй байлаа. Тэгсээр нэг өрөөнд дотор орж шүүгэнд орж нуугдлаа. Би түүнээс цухтасаар шүүгэн дотор орж нуухдаа араас өнөх дөрөн хөлөөс урт мөчтэй амт орж ирлээ. Би түүний явах чимээг сонсож байна. Шалан дээр, ханан дээр бас таазан дээр явах чимээ. Тэр элдв зүйлсийг өнгөчөж нааш цааш шидлэх нь намаа хайж байгаагийн шинж байлаа. Тэр эцэст нь миний хаалганы өмнө ирэв. Тэгээд хаалга онгойлголоо. Тэмээ, тэр намайг барьчихлаа. Тэр байж боломгүй урт бидээ этгээд миний толгоноос барин өргөлөө. Би өөрөө яаж чижсэн хөдлөгтийг өгөх болсон учир түүний гараа эсэр байхаас өөр яалтай. Гэхдээ тэр урт бидийн итгэдэг хувьд ч гэсэн хөдлөхөд хэцүү байгаа бололтой. Би ядрангуйч гэсэн өөрийгөө хүчилж ярэхийн чамаг хөдөл мэдэрдэг гэж мэдэд байсан юм аа гэж хэллээ. Тэнд авах юм байхгүй байв. Хаасайгүй шатсан эвдэрч имхэрсэн. Мөн бидний эргэн тойронд хөдлөх тэнхээгүй амтад мөн цогцснуудаар дүүрсэн байх бөгөөд би яг одоо хүлээх хүлээж байна. Энд хөдөл чадах амьд амьтад зөвхөн тэр бид хоёр л байх ажээ. Тэр чөтгөр хөх гэрэлтэй хар нүдэрээ яг миний нүдлөө цоош ширтлээ. Тийм ээ. Тэр бол өршөөлгүй нүд. Галзуурсан, цусан дулаарсан нүд байв. Би гарцаагүй хөхөн. Одоо бол үнэхээр амьд үлдэх аргалах. Бурхан минь, надад туслаач. Түүний гар миний гизгийг чиглөө. Тэр миний гизгийг хүлэх гэж байгаа бололтой. Тийм ээ, би зөв тааж. Түүний гар сунаж байна. Түүний гар сунсаар миний гизлүү бүр толчглаа. Одоо 1 см. Үнэн дээр орон зөгнөлт амьшин кинонууд нэг их худлаа хэлдэг бололтой. Чи яг миний хизээч үлээ нэг амьшин киноноос гарсан ерөөсийн дүртэй тун адилхан юм гэж би хэлв. Миний амнаас өөрөн ирэхгүй л энэ үг гарчглаа. Тэр миний хэлж байгаа гайхан толгоогоо гэлж хэлхв. Ашгүй чи ахаад л миний сэтсэн зүйлд унах шив. Гиснээс син гэдэг эрэгтэй нэр юм уу? Эмэгтэй нэр юм уу? Түүний амнаас гайхсан чөтгөрийн дуу хоолой сонсогдов. Намайг өртөнд баригдчихад амт тэмцэн чарлна гэж бодсон бололтой. Гэхдээ чамаа хэсэгхэн зур яхаа мэдэхгүй байдалд оруулах хэрэгтэй. Амьд гарахын тулд. Гэхдээ байж байгаарай. Чи ер нь яаж юм болсон юм? Гар чинь яг супер дөрөвдөөр гардаг шиг сунаж байна. Яаж юм болсон юм?
чиний үс чинь үнэхээр урт юм аа. Бас юм чөтөр гартаа байж яаж юм хүчтэй байгаад байгаа юм? Чи эднэрийг яаж өдөрдөд байгаа юм? Чамайг эднэр дуршилтанд оруулсан юм уу? Эсвэл чи ямар нэг зан үйлд ашигласан уу? Яг аль арга нь вэ? Ер нь чи амд юм уу? Өгчихсэн юм уу? Гэхдээ тэр тэсгэлгүй миний үгийг таслан хашгирлаа. Тэр хашгираа миний чихний энгэргийг хаалгах төхөө. Хашгирч дуусаад бүр үнэхээр төвчээр нь барагдаж гүцсэн бололт амьсгаатан өвлөж. Чи мэрийн шинэ. Бурхан. Би амьдралдаа бас үгснээрээ дараач. Хэзээ ч миний шинэ хэрэгтэй харж байсангүй. Гэж хэлв. Үхлээ хүлээж байх зур нүдээг үйлгэн цонхны цаанаас нарны гэрэл тэр хавийг гэрэлтүүж ихснийг харлаа. Боломж гарахын тэр. Харин тэр үргэлжлүүлэн уурлаж толгойг нь хаг бацхад бэлэн байх бөгөөд азар бацхын оронд өөр юм ухаа нүрэлгөө ортуулж би хэзээ ч мөрөлдөв байсан юм. Тэр надад хэрэгтэй адгийн ортуудыг амлахыг эцэгхийн алхтаж тэр харалгуулгад юм ослохоо дараа түүний дараа халсгад үний айлтач намайг өнөөдөр хэшиг өсөлтөд байлгасангүй. Гурвчгийн шидэж өгдөг махнуудаас аль ч намайг мэдэн суугаацуулаагүй. Баярлаа. Гэж хэлээд тэр гараа миний зээжлүү бүлж эхлээ. Үнээс хэдэн 10 минутын дараа орших нүдэн нээлээ. Түүний дээрээс Жэний хараа сууж байв. Орших хэсэг хугацааны дараа бүрэн ухаан орж өөрийгөө нисдэг тэргэнд яваага. Мөн Жэнийгийн өвөр дээр хэвтэж байгаа гэдгээ мэдв. Чамлуу ирж явна гэж яриагаа тассны дараа эсвэл Жэнийс болоод юу болсныг харж чадсангүй. Чи надад ярьж өгөх үү? Огн бүгдийг нь камернаас арчгаж болно шүү дээ. Оршихыг ин илгэж Жэний нэмсгэлэн. Үгүй. Чиний амнаас сонсомор байна. За яах? Тэгвэл ярьж өгье л дөө. Гэхдээ би жаахан яньшаа шүү. Ер нь бол нилийн яньшаа. Тийм ээ, харсан. Гэж хэлээд Жэний бас л инээмсэглөө. Үйл явдал болохоос цагийн өмнө. Би эргэн тойрноо харлаа. Миний хэрэгтэй бүх юм байна. Учир нь энэ төлөвлөгөө бүтэн. Ойлголоо, тийм байж. Одоо би эндээс гараад наад руу чинь очлоо. Чамаа гарч ирнэ гэдэгт итгэж байна шүү. Гарч ирэхээр чинь би чамааг өгтөж явах болно. Чамтай ахин нүүр нүрээр уулзна гэхээс тис чадаж байна. Амжилт хүсье өнгөрөө минь. Дуу таслагдлаа. Бид хэсэг чимээгүй байв. Хэсэг чимээгүй байсны эцэст мөнхөө 3 цаг 12 минутыг зааж байгаа цагны зүг хэлм хэснэ. Одоо тэгэд яах вэ? Гэхдэн би түүн лөө хараад ямар тач үзээ талтай. Гэж хэлэн нөгөө ирлөө эргэж гарч навшир тарай суцгаа. Тэгээ төлөвлөгөөгөө ярьцгаая. Гэхдээ тэр хоёр нэг нэг лүгэ харлаа.
мэдээж санаанд нь багтахгүй байгаа бололтой. Та нар сонголтыг сонссон мэт дээ. Бүгд амд үлдмээр байвал яг түрүүнийг шиг миний үгийг дагсан ч дээ шүү. Тэд мөн л хөдөлсөнгүй. Хөдөлж чадахгүй зөвхөн байдалд орчхоо суугаад л байв. Гагцхүү мөнхөөл хөмсг зангидсан байдалтай байх бөгөөд одоо ч гэсэн эр хүн шиг харагдаж байна. Та нар арай ихний сонголтыг сонгох гэд байгаа юм шиг үстэй. Тийм бол бид гуравт амьдүлэх боломж олдохгүй шүү. Ер нь бол мөнхөөл амьдүлтэн. Бүгэн болооч амьшна гэж бодож байгаа болохгүй юм чи. Мөнхөө бидний тэр аимшигт амьдтаас яг энэ буугаараа л хамгаалсан. Хэрвээ бид өөрсдөө бууных нь эсрэг байвал үнэхээр хэрэггүй шүү. Би л амьдүлэх сонголтыг хиймээр байна. Гэж хэлээ дөрөвнөөс хойш ингэртэй байсан хутгаа суглаад мөнхөө рүү алхав. Гэтэл Жэни гинтгэн миний яриаг зогсоож, "Бачгараа, чамд юу хутга байсан бэлээ?" хэмээн асуулаа. "Аа, би тэр хүүхдүүдийн хачин болсон цагаас л өмднөгөө халаасанд хутга хийж авч явахаар шийдсэн юм." "Зат, өргөжлөл өргөжлөл." Тэгэд би хутгаа сухлан мөнхөрлөө ойртов. Тэр бүр гайхаж гүцлээ. "Жичин, яач вэ?" гэж хэлээд мөнхөө бууга надлуу чиглүүлөө. Харин би мөнхөө л хэвнэг ойртож очисноо хажуугаар нь зөрөөд өрөөг дулаанаар эсвэл хохирчин бийг шатаага зөрүүлсэн байж болох зойронд орж ирсэн газын хоолойг тасаллаа. Хоолойноос газ гарч иглөө. Тэгэд би эргэн харж, "За, таг өртөлийгүй юу? Тэр эмэгтэй биднэрт амьдүлэх боломж үлдээгээд байна" гэж. Яг энэ хэсэгт ханны шохоо шавар өчөөхөн хавхарчж, тоглоом болохоор ялах ямар нэгэн сэжүүр заавал үлдээдэг бололтой. Одоо хүлээх л үлдлээ. Тэр хэд бүр гайхаж хоцорлоо. "Яса, юуг нь гайхаа? Мэдээч би юу гэж дотны найзаа алах гэж оролдох вэ дээ. Хамтдаа амьдүүлднэ гэж би хэлсэн байхаа." Тэр хэд гайхсаар л байв. Тэр дунаасаа мөнхөө амгийн дөрөнд ухаан орж, "Аа, тэгэхэр чи ингэж бодож байгаа юм зүтэй. Нэрээ тийм юм байна." Тэд галан тех мэдрэг юм шиг байсан. "Гэхдээ бид өөрсдөө зөв шатаачих юм шүү." "Тийм л дээ. Тийм учраас хэдүүлээ жоохон хөдлөөд өгөх хэрэгтэй байна. Бид нарт яг одоо 47 минут байна. Тэр чинь 4 цаг болчих юм байна шүү дээ. Тэд ороод ирчих юм шүү. Юурын дагаа юу яриад байгаа юм бэ?" Энэ бол оргил байв. Би нүрээ гараараа таглан, "Оо мутиник, наадхтай тайлбарлах та мөнхөө." "Мөнхөөч тайвнаар тайлбарлаж өгөө." "Гэ яах вэ? Хэрвээ миний ойлгосон зөв бол бид өнөөрөө газар дүүргэнэ. 4 цаг болохоор хаалга автоматар онгойж, тэдгэр амьтдыг бүгдийг нь орж ирэх үед гал гаргаж зойрыг тэр амьттай нь бас өөрсдөө зүгт илбэлэх гэж байгаа юм байна. Тихгүүгээр өөрсдөө гараараа тэдний эсрэг тэмцэнэ гэдэг бүтцгүй санаа. Бид хэдэн хэсэг тасдуулах болно. Эхний сонголтыг сонгох гэж оролдвол би та нарыг нэрэл хорохоос өөр аргагүй. Уучлаач үзээрэй. Би чинь 2-2 мөндөл шиг жаалтай хүн шүү дээ. Бас их нэрмэн намайг хүлээж байгаа. Тиймээс тэдний бүүндэн зойрон дотор оруулж ирж байгаа дэлбэлсэн дээр
Тэгвэл бидэнд амьд үлдэх боломж хамаагүй нэмэгдэнэ. Гэхдээ миний нэг ойлгоогүй юм нь яаж өөрсдөө амьд үлдэх вэ гэдэг байна да. Энэ үед чиний ахаад л дисгэлгүй ойршихын яриаг тасалчглаа. Би тэр байшинд үнэхээр олон хүн авчирсан. Гэхдээ анзаарч өөрсдөг амьд үлдэх гарц болгож чадсан ганц чийл байна. Тэгээ чи өөрсдөгөө шатаачихгүй хан шиг яаж амьд үлдсэн юм бэ? Та гэдэг нэгэн ч үхгүй байсан. Бүгд исэн мэд. Тэнд надад хэрэгтэй бүх юм байсан юм л та. Тамлалтын зэвсгүүд, тамлалтын сандалнууд, тэгээд хамгийн гол нь тамлалтын ширээнүүд байсан. За тэгэхээр бүх зүйл бэлэн боллоо. Бүгдийг маш урт их хэрэгтэй гэдгийг мэдэж байгаа зү. Секунд тайлбарыг бидний амьд гарах боломж хэмжигдэх болно шүү. Гэж ойрших хэллээ. Ингээд 4 цаг болж зорин халуун онгойш бүх төлөвлөгөөгөө ярьж бэлдэж амтсан орших мөнхөө оргил гэрлээ дөрөв тэднийг өгтөн авлаа. Өнөөх амтд зоорын тагаар яг л шоргоолч нут шиг урсан орж ирцгээлээ. Тэд энэ удаад ч гэсэн тэднийг олж харч чадсангүй. Тэд бүр хідэн аруулаа чихэлдэн орж ирцгээж, шоргоолч шиг тал тал тийш урсан мөлхөлдөж, тал тал тийш ханны зүг явцгааж эхлэв. Тэмэ, тэд яг бидэн лөө ойртож байна. Учир нь би зорноос хамгийн хол болонд нэг том төмөш ширийг босгоод ард нь сууж байсан юм. Тэдгээр амтад бид нэрлээ улам ойртох ёстой. Ингэж байж л илүү олон бүгнүүд илбэрлэлтэнд өртөнө. Тэгтэл гинэд нэг бүг бидний зүг харан архирлаа. Бус нь ч гэсэн анзарчглаа. Тэд бидний мэд ч гэсэн. Бид нэр лөө асар хуртагаар дайрч эхлэв. Хурдлаач ээ гэж гэрлийн хашрахтуудаа зэрэгцэн оргилч гисэн хүүе бид бариулах нь гэж хашгирав. Тэд орж ирсээр л байлаа. Тэхэр бүгд орж ирээгүй гэсэн үг. Тэгтэл хамгийн их нэвч байсан 3 бүг бид нэр лөө үсэрлээ. Оргил гэрлийн 2 ам тэмцэн хашгирав. Яг энэ үед дахиж ямар ч амтай орж ирэхгүй байгааг би анзаарлаа. Одоо л яг цаг нь. Би зөөрэн алганы ойролцоо тогтоосон байсан утсыг татаж тамлаг сандалны гар тасддаг хавруул наасан цавчигч доош бууж сандалны бариулт ховол нөхөн дээр тааруулсан шүтэнд сурагдан гал асч дэлбэрэн бид өөрсдөө хамаг байдараа хааж хамгааллаа. Хүүхсэн их гал нүргэлэн дугарч богнууд хэдэн арваараа чарлалтан бахирлтлаа. Гал тэднийг залгиж байна. Гал тэндээ залгсан шигээ биднийг ч залгах төхөө. Азар би өрөөнд байсан бүхэл даавуун зориултай материалаар өөрсдөө олон давхар орооч ширээнүүдээр бамбай болохыг сэтгсэн байсан тул арай л гайгүй өнгөрлөө. Гэтэл гинэт чимээгүй болов. Дээш өнгийн харвал нэг ч хөдлөх тэгээтэй амтай алга. Хүрхээ амтд. Одоо л нэг амрах шиг боллоо. Алив гараа төрцгээ. Аюулгүй. За за. Бодож байсанчлан тэдний өдөрдөгч болон охтуу талах. Тэгэхэр тэднийг агних хэрэгтэй бололтой.
эсвэл ядаж нар хартал цаг хожих дөрвөлөө хүснээс хоёр нүхсэн дээр та хоёр минь наана уулт. Харин чи надтай хамт үзтэй анд минь. Мөхөө инээмсэглэн буугаа шүүрэн авч тийм ээ анд минь. Арыгч нь би даа гэж хэлв. Өөрийгөө насаараа ганцаараа явсан одоо ч гэсэн ганцаараа гэж өөрийгөө андуураад л явдаг байж. Надад тэгтэл ийм сайхан анд байсан юм байна шүү дээ. Дараа нь оргил гэрлээ хоёроор туслуулан ширээ сандал давхарлан өрж ахин нэгдүгээр давхарт гарлаа. Тийм ээ. Мөн миний бодсноор л болж. Газын хоолой бүх өрөөг эзэлсэн байсан тул нэгэн оч байшин үнсэнд дуурах болгочээ. Цонхоор нар яг цухвах гэж байна. Навш гэж тэр нэг юм ахаадлын талга. Хурдан байгаа эзэлцгээе. Бидийн хилэлцээд яг өөрсдийн бодож олсон байрлууд өгч байтал гинэтхэн нэгэн аимшигтай муугаа хаширх чимээ сонсогдож хаанаас ч юм тэр урт бидний амтан гарч ирлээ. Түүний замд хамгийн дөрөнд мөнхөө тааралдаж хоёр чудаа буудаж амтсан ч тэр амтан догтхон ч нөлөөлсөнгүй. Ороолон мөнхөө хийсэлэн зогчхоод намайг байрхаар тавхлаа. Гэвч би энэ хооронд аль хэдийн тэр амтны нүднээс нь далд орж цогтож амтсан байв. Цогтож байхдаа яагаад ч юм халуунагийн амиа ураач гэж хэлснийг сонсож ёстой л мэл гайхав. Гэхдээ надад гайхах ч зав байхгүй байлаа. Тэгсээр нэг өрөөнд дотор орж шүүгэнд орж нуугдлаа. Тэгэд хаалгын голоо. Тийм ээ. Тэр намайг барьчихлаа. Тэр байж уламгүй өрт бидийн итгээд миний толгоноос барин өргөлөө. Би өөрөө яаж чичээсэн хөлөг тэгээгүй болсон учраа түүний гарын айсаар байхаас өөр яалтай гэж оршихыг хэлгэж яаний. Тэгэж яаж амтгарсан юм гэж хэлв. Жэнигийн нүур бүр улааж гүцжээ. Орших түн рүү хараад л байлаа. Тэр магадгүй өөрөө хэрэггүй ог шиг амьдралдаа хизэгч сахин хуудс өмсөн эмэгтэй нүцгэн гуйн дээр хэвтээд ямар нэг баатарлаг дүүх яриад түүнээр ингэтлээ бахархуулж бишрүүлэн чиний санаагүй биз. Бараг галзуу хүнийг шиг гэрэл тэнүүд нь оршихыг барьц алдуулж байлаа. Та яагаад хүний үг таслаад байгаа юм? Гэж орших үгээ арай эдэн зөвөн байж хэллээ. Заучлаар одоохоороо үржлүүлээд яриад өгөөч. Тэгэхээр ер нь бол би баахан сонинтэй нэг тэнэг юм ярьсан. Яг гэж цаг очих хэрэгтэй байсан юм л та. Тэр маань ч ихсэн амжилтаа бүтсэн. Эцэст нь тэгээд л нар мандсан да. Бэт гэхдээ нар мандлаа гэж яаж амдүүлдэн гэж. Түүний арсанд орны төвөө шууд хүч байсан цагт л боломжтой. Байшингаар дамжиж байсан бүх гац дэлбэрч гисэн байх ёстой шүү дээ. Тийм ээ. Тэгэд яач? Би мөнхөд хоёр зүйл анхааруулсан гэсэн гэсэнтэй. Гэхдээ Жэнигийн хүүхэн хараа томорч амьсгаан давхцаад ирлээ. Тэндээс гарахынхаа өмнөхөн би мөнхөд тэгэхээр чамд анхааруулах ёстой хоёр зүйл байна. Нэгдүгээрт түүнийг зөвхөн нараар л устгаж болно. Ямар кино байгаа ш танда. Чиний эргэн тойрны хараач би л өөргөө ямар нэг кинон дотор байгаа юм шиг төсөөлж байна. Угаасаа хэдүүлээ бараг л киноны дүрүүд болчиход байгаа биз дээ. Нэрч тийм л дээ. Ямар тач түүний хэлсэн үнэн бол тэр новшийн хувьд нар бол өгвөл бараг юу ч үгүй боллоо сарних байлгүй.
Ёстой нэг. Гэхдээ одоо тэр юм их чинь яаж нарлуу оруулах юм? Үнэн дээр чи бид хоёр түүний өдөөс тэмцэх боломж байхгүй. Би түнд бараг 7-8 сумаа зэрэг шахуу зарцуулахад л түүний өчөөхөнтөд явах хурааж чадсан. Түнд ядаж өвдөлт мэдэрч байгаа өчөөхөн шинжлэн нэг илрээгүй. Бидэнд ер нь боломж байхгүй дээ. Тийм болохоор хоёрт анхаарах зүйл нь түнд яаж нар үзлэхийг би мэднэ. Тэр чамд ахад бодсон байгаа гэж юу? Тийм ээ. Шүүгэнд нөөц газ байгаа. Би тэр хүүхдүүдийг хараалцсан шивны толгойг идэж байсныг нь харсны дараа л яг тэнд нөөц газ бэлдэж тавьсан юм. Яг гэж. Гарах газаргүй болчвол дилбэлж байгаа цогтох гэж. Кинон дээрээс гараад байхад байшин цоожлогдоод алуулж байгаа хүмүүс байшингасаа гарч чадахгүй болохоор л алуулдаг. Тэр чи киноноос санаавлаа гэж юу? Кино шиг юм үзчихэд киноноос санаа авахгүйгээд яах вэ? Тэр ороолон миний толгойг барин мухаа нүрэлгийг ойртуулж байгаад үгээ гүцэх үед би хаалттай цанхны өчөөхөн завсраар нарны гэрэл жаахан цухалцхийг олж үзлээ. Алвэ, одоо шууд шүүгүүр чиглүүлээд бууд. Гэхдээ өнөөх хамтын шууд мөнхөөрлөө чиглэн харлаа. Үгүй, чи хэдрэг ойрхон байна шүү дээ. Өнөөх хамтын мөнхөөлөө шууд анхаарлаа хандуулж эхэллээ. Навшо, хурдлал та! Үгснээ гөлөөгөөд хэвчихгүй. Яг үнэд тэр намайг хажууд ишин шидчихэд түн рүү чиглэлээ. Харин тэр харсаар л байв. Тэнгээ, юу хийгээд байгаа юм бэ? Намайг ин хаширхад л тэр нэг юм сэхээ орж бууга цэнэглэн шүүгэлүү чиглүүллээ. Өнөөх амтай асар хурдтайгаар түн лөө ойртов. Бараг амжихгүй. Бишгүй мөнхөө гохоо дарж амжлаа. Урт бит түн рүү хүрхээс өмнө газ дэлбэрч чих төжрөм чимээд уулдан асар их гал асч тэд гурвал дэлбэрэлтэн дөртлөө. Нисдэг тэргийн явсаар байшингийн урд ирээд газартлаа. Дотроос нь Жэни болон тусгайгийн шиг бүрэн хуйглаж бүрэн зэвсгэлсэн хэдэн арван цэргүүд гарч ирлээ. Дачангуй савхин хувц өмссөн Жэни байшин хараад гацаж орхив. Нарныхаа шилийг авлаа. Нүдэн гэрэлтэж хацар нягаараад ирв. Нүүр дүрэн инэмсэглээ. Байшингийн нүүрэн тал нээгдэж тэр арга нөхөр байшинг нарны туяа тэр чигтэн гээгүүлж байв. Тэр цаана урт бит итгээд хананд налаад хэвтэж байлаа. Тэр ууршингаа нарны зүг харж байх бөгөөд охид түүний хоёр талд үүр дээр нь хэвтэж байв. Охид зөв зөвөр байна. Гурвалжингийн зэргүүд байдлыг шалгаж байх орон дор Жэни 10 орчим зэргүүдтэй болон хан налан хэвтэж буй урт бит дээр очлоо. Цэргүүд түүнийг тал бүрээс нь бүсэлж авч Жэни түүн дээр бүр тулж очоод харж байгаачлан энэ чиний хамгийн сүүлч юм байсан бололтой тийм үү? Гэхдээ өнөөх амтай арай хийж түүнийг олж гараад сул дорой бүр хэтэрхий сул дорой дугаар оруулчихийхэн тийм ээ тийм хамгийн сүүлч юм маань байлаа. Сүүлийн тэмээний ачаа өнд гэж үнэхээр л өгчлөлтөө шин байв. Ингэж нэг юм намайг энэ орчлонгоос тайлах боломж олдох гэж баярлаа гэж хэлв. Тийм ээ. Түүнийг цаашид ч гэсэн илүү хөгжилтэй тоглоомод
илүү хөгжилтэй шоунууд хүлээж байгаа. Одоо тэр цаашид надтай хамт байх болно. Урт бит итгээд аль хэдийн нүд амьралжээ. Жени Христийн усаар ажиллаад өндий ч оршихыг олж гарлаа. Ухаангүй хэвдэж байна. Түүн дээр явж очиод хасар дээр нь гараа тавьж, ямар ч өлөгдөө шархалаг зүгээр л жижигхэн зочролд орчгож, бас ихийг найзууд чинь амьд. Чи миний амьдралдаа гарч байсан хамгийн шилдэг тоглогч. Хоёлаа тэдгээр өөрсдөө өрмжсөн новчнуудтай хамгийн шилдэг тоглоомыг хийх болно гэж хэлв. Түүний хацар үнэхээр ягаарчээ. Одоо миний үр дээрээс бос. Гэхдэн би гайхлаа. Жени нэмсэглэн одоо миний хэлж гэж хэлв. Намаа гүндийхэд тэр яг л хизээ зан юм шиг биенд нь наалдан тэрлээ. Миний би халуу шатах шиг болов. Тэгсэн ч би найзуудаа саналаа. Тэгэд найзууд мань үнэхээр гайгүй юм. Тэд чиний найзууд гэж юу? Чи ганцаараа биш үлээ. Сайн мэдэхгүй юм. Гэхдээ тэд чинь хүмүүс, амт хүмүүс шүү дээ. Бас мөнхөөс хүү хоёр бол миний жинхэнэ найзууд. Тэд зүгээрээ бид тэдийг бүгдийг нь эсминд авч гарсан. Хоёр нь тэр доор, нэг нь чиний хажууд. Нөгөө зогсныг нь бол замд нь бариад авсан. Гурвалжингийнханд илүү асуудал хэрэггүй. Гэхдээ л тэр амьдтаас үнэхээр азтай мэлтэрсэн шүү. Гэхдээ бүр сони юм гэвэл нөгөө хамгийн ихэнд тоолох өм хазуулсан юм ихтэй байна штэ. Тэр ч ихсэн амьд үлдсэн. Ингээд энэ тоглоомын төвхөнд анх удаагийн бүр бэ зэрэглийн тоглоомд оролцож байгаа мөртлөө хамт яваа хүмүүсийн бүгдийг нь эсминд авч гарсан хамгийн анхны домог болсон тоглогч чи боллоо. Тэгэхээр энэ зүйд биш байна. Бас би энэ тоглоом цаашид оролцоор байх юм байна тийм үү? Гарах гарцсан магадгүй миний үхэл. Энэ бүхэн энэ тоглоом гэд байгаа чинь ямар учиртай юм? Гэж би хэсэг чимээгүй байсны эцэст асуув. Тэр мөн л дуугарсангүй. Чи надад ямар нэг үг хэлэхгүй юм уу? Чи асуултаа буруу асуучглаа. Тэгэд юу гэж асуух ёстой байсан юм бэ? Энэ орчлон бидний мэддэгний орчлон хорвоо яг мэддэг шиг мөн үү гэж асуух ёстой. Тийм үү? Гадарлаад байсан юм аа. Би бүр гадарлаад байсан юм. Тийм ээ. Үнэн дээр дэлхийн аль хэдийн нэгэн төгөнд доор нэгдчихсэн. Гурвалжин гэдэг хүч хэрэг байгуулахын доор дэлхийн ертөнц хүмүүс зүгээр л тустай ус болж жижилдэг. Дээр гарц суусан амьтад бол бүгд үзүүлэн. Бүгд утсан хөвгөлтэнүүд. Бүгд тахилын хаанууд. Гурвалжингийн үдирдэгчд бол жинхэнэ үдирдэгчд. Тэд та нарын баян амьдрах, ядуу амьдрах, хоорондоо дайдах дайдахгүйг өсөх өсөхгүй чинь тэгэд юг мэдэх эсгээ өгчин. Энэ бол хамгийн чухал шүү. Тэд бол хүний ертөнцийг бүтээгчд. Тэд итгэрхийн хүчтэй. Тэд бүгдийг хардаг. Бас бүгдийг сонсдог. Бүгдийг хянан тохируулдаг. Бид өөрсдөө улаан ертөнцийн гэдэг. Одоо чи ч гэсэн улаан ертөнцийг болчихлоо. Харсан бүхэн чинь энэ болсон бүхэн зүйл бишээ. Тэд бол харин ч жинхэнэ үнэн. Хүмүүсийн хаяахан анзаардаг, нухар сүсэг шиг боддог бүхэн ихэнх нь жинхэнэ үнэн. Ихэнх хэсэг нь шүү. Үхээд эргээд төрдөг, сүнс чөтгөр,
бурхан сахиус гэж үнэхэр байдаг. Тэдний нэгтэн би жаахан багта тарлаж байсан юм. Дэхэд би 5 настай байсан. Гонд дулаа 2. Амшигтай. Үнэхэр амшигтай шүү. Гэж хэлээ чимээгүй болоход нь би түүний нүрэлүнд гарав. Жэнийг өнөөх айц дүүрэн нүд бардам амглан бараг эрүүл бус ч гэмээр нүд. Одоо үнэхээр аймхай магадгүй 5 настай жаахан өхөн шиг арчаагүй сулдараа болжээ. Тэгэхээр энэ тоглоом ямар учиртай юм? Миний анзаарцнаар хүмүүсийг зугаацуулах гэдгээс гадна ахаад өөр нэг магадгүй жинхэнэ учир шалтгаан байх шиг байна. Чи яаж мэдээв? Зөнгөөрөл зүгээр л хүмүүсийг зугаацуулах гэр хитрхи сайн бодсон. Бас хитрхи төгс төлөвсөн байсан. Гэхдээ чи тэр төлөвлөгөөг нэг их шинийн дотор ямар ч баталгаа нотлохоогүйгээр гадарлчихсан. Тийм ээ. Чиний зөв. Зөвхөн зугаацуулахаас гадна бас гурвалжин хүч хэрхэн онцгой хүмүүсийг зөвлөхдөө ингэж шалгадаг юм. Мэдээж бид бүгдийг нь гадарлаж чадна л та. Гэхдээ яг амд жинхэнэ нотлох хэрэггүй шүү дээ. Би чадах юм болоо та. Би ажил ихтэй хизээд марахгүй. Надад итгэ. Энэ ажил чамд яг зохино. Гэт Жэни миний өдөөс харан уруу шүргэм шахам тулж ирээд. Цаашдаа бид хоёрт бүх зүйлс улам хөгжилтэй байх болно. Гэт миний уруул дээр үнслээ. Үнсэлт. Бас намайг хүлээж буй ирээдүй. Хамгийн гол нь Жэни өөрөө. Тэмээ. Би яг одооноос шинээр төрж байх шиг байна. Хизээ нэгэн цагт надад Европын зүйл тохиолдно гэж би үргэлж итгэж байсан. Гэхдээ Холливуудын киноноос биш байж. Зүгээр л миний дотроос мэдрэгдэж байж. Тийм ээ. Цаашдаа Жэни бид хоёрт бүр илүү хөгжилтэй байх болно.